дэс газрын хоригдл маань түрүүн ган гэж ган хийх төмрийн өдөр коксч нөөц бүгд байгалийн байлганд байна. Дээрээс нь одоо сэргээгдэх хүчний эрчим хүчний асар их нөөц байна. За түүнчлэн бас одоо хөрөнгө оруулагчтай хамтран одоо ашигтай ажиллаж болох манай одоо энэ тогтвортой энэ парламентын одоо ардсан засаглалтай юм орон. Тэр утгаараа одоо хөрөнгө оруулалт хийх юм бол яг энэ дэлхийн одоо чиг хандлага ялангуяа ногоон эдийн засгийн одоо загвар модель руу явж байгаа энэ үед бидний нөгөө мэдэх уламжлал эдийн засгийн загварч өөрчлөгдөж байгаа учраас пүүс компаниуд ч гэсэн хувийн хвшлүүд бид нар бас энэ net zero буюу энэ үйл ажиллагаагаа хүрээнд ялгаруулж байгаа нүүрс хвшлийг хийгээ бас ялгаргуул шингэрүүлтийг зөрүүг нэрлэхийн төлөө зорж ажиллаж байна. Энэ дээр одоо гадаад дотоодын хөрөнгө оруулагч нартай бид нар Монголын хувийн компани бүгд одоо энийг одоо хэрэгжүүлэхийн төлөө бас одоо зорж ажиллаж байна. Тэгээ энэ өөрөө мэдээж асар их бизнесийн боломж мэдээж асар их хөрөнгө оруулалт шаардж байгаа. За хүн болгон одоо түрүүн эрчим хүчний сэргээгдэх эрчим хүчний нөөцийг хэлж ийн мэдээж одоо та бүгд мэдж байгаа манай Монгол улс эрчим хүч босруулж байгаа эрчим хүчнийхээ бараг 90% нь нүүрсний станцаас гарч байгаа. Гэтэл дэлхийн хандлага маань одоо ингээд яг энэ нүүрстэй холбоотой энэ бол манай Монгол улсын эдийн засгийн нэг том эрсдэл нь энэ нүүрс болчиход байгаа. Яг гэвэл гарцаа байхгүй эдийн засгт хамгийн том хувь нь нэмэлж байгаа энэ нүүрсний экспорт. Нөгөө талаас дэлхийн чигийн хандлага нь одоо ингээд нүүрс хүчний хийг одоо бууруулахын төлөө явж байгаа учраас энэ бол манай эдийн засгт бол мэдээж тодорхой урт хугацаанд аваад эрсдэлтэй яг чаргагүй одоо богино болон дунд хугацаатай нүүрстэй холбоотой эдийн засаг нэлээ явах юм байна. Гэхдээ бидний одоо түрүүчлэн хэлсэн одоо асар их энэ газар нутаг байгаа. Ягаад гэвэл сэргээгт эрчим хүчийг хөгжүүлэх эцсийн дүндээ бид нар яг энэ асар их байгалийн баялгаа одоо мэдээж хөдөр бажимлаар гаргаад түүхийг гаргаж байгаа боловч явандаа яг сэргээгдэх эрчим хүчтэй хослуулж байгалийн баялагийг илүү одоо яг уулархын процессыг аль болохоор net zero болохын төлөө айлхаа ийшээ тэмүүлж бид нар илүү одоо нэмэн хүртэх шингэсэн бүтээгдэхүүн гэж хэлдэг. Тэрийг одоо илүү экспортын чиглэлөө бодлого болгоод бид нар давуу тал боломж байна гэж харж байгаа. За хамгийн наацхан жишээ бол одоо манай говь бол асар их одоо талбайтай нутагтай. За энд бол мэдээж одоо түрүүний хэлсэлчнэн сэргээгдэх эрчим хүчнийг уулуурхайн одоо баялагтай хослуулж аж үйлдвэр хөгжүүлэх, нэмэгдэх зүйлсийн үйлдвэрүүдийг хөгжүүлэх асар их газар талбай бий. Яг гэвэл бусад орнд бол одоо хөгжиж байгаа орнууд бол тийм их газар нь бол бусад одоо салбаруудтайгаа өрсөлдөж идэг. Мал аж ахуй газар тариалж гэдэг юм уу, бэлчээрийн талбайтай өрсөлдөж идэг учраас тийм их хэмжээний газрыг бас ашиглаад байх тэр болгон бас оронд бас боломж бага. Монголд бол одоо яг тэр боломж нь бий. Өмнө нь одоо бид нар хүн ам цөөхөн газар нутаг их гэж тэрийг одоо сул тал гэж боддог байсан бол эсрэгээр одоо өнөөгийн яг энэ глобал энэ уурын цэцлийн өөрчлөлт эрчим хүчний шилжилт яг ийм хэрэгцээний ярьж байгаа үед баг эсрэгээр энэ манай давуу тал руу болж ийн гэж харж байгаа. Тийм учраас хөрөнгө оруулалтын одоо би бас зуны тэр Давосын саяхан болсон Bloomberg-ээс сонсч байсан Монгол улс яг эрчим хүчний шилжилтээр эрдэмтэхээр 120 орны 110-т нь орсон байна гэж гарч ирлээ. Энэ бол бид нар одоо гарцаа авахгүй анхаарах хэрэгтэй. Хувийн ишлүүд бол ер нь яг энэ чиглэлээр бол бид нар одоо гадаад төстэй хөрөнгө оруулагчтай хамтарч төрөлхийн энэ бодлого бол их ойлгомжтой болж байгаа. Ягаад гэвэл энэ дээр яг чаргагүй хувийн хвшлийг ахиухан хөрөнгө оруулалтыг дэмжиж, хөхүүлэн дэмжиж гадаад төстэй хөрөнгө оруулагчтай энэ эрчим хүчний шилжилтийн энэ чухал үе дээр бол Монгол улс гарцаагүй одоо дэлхийд ийм чухал тоглогч болох боломжтой учраас энэ байгаа их сэргээгдэх эрчим хүчийг ашиглаад байгалийн баялгаа хослуулан ашиглаж илүү нэмэн өртөг шингэсэн ийм үйлдвэрлэлүүдийг хөгжүүлэх асар их боломжтой гэж ойлгож байгаа. Beyond energy, as far as courting other industries, other areas of interest, beyond energy, as you mentioned, you are competing with 200 other nations. Obviously, you have brought a lot of people here to Mongolia. How important is it for you to reach out to others, to travel the world, so to speak, to talk about the strength that you can offer with renewables and other sectors of the economy, as we have discussed? Okay. This is for you, OJ, please. Мэдээж бид нар одоо газар талбай ихтэй учраас хөдөөж хүн төсөлч хийсэн, алтны урхаач хийсэн энэ өөрөө баг дэд үсгийн төсөл болчих гээд байдаг. Ягаад гэвэл бид нар усаа олно, эрчим хүчний асуудлыг шийдэн, тэн дээр нарны панел тавих уу, дизелтэй хослуулах уу, бүхэн шийдлийг хайн мэдээж одоо газар нутг өргөн учраас Монгол улсын тэр болгонд эрчим хүчний түн системээс одоо тэр хэмжээгээр өндөр хүчлийн шугам трансмишн лайныг одоо түрүүн бас ноён ашиг хэллээ. Асар их юм дэдцийн одоо сүлжээ татах хэрэгтэй учраас тэр болгоныг бас барьж гүйцэхгүй байгаа. Бид нар өрсөлдөх
Гэхдээ өнөөдөр нөгөө талаасаа яг энэ хэдийгээр яг Монгол одоо бас яг төвийн эрчим систем нэгдсэн системтэй боловч ер нь бидний ойлгож байгаа бол явандаа улам илүү одоо түрүүний сэргээгдэх эрчим хүчнээс гадна storage battery гэдэг юм уу одоо өшөө бусад бие даасан эрчим хүчний хөгжлөх captive power гэж ярьдаг. Иймэрхүү чиглэл рүү бид нар заавал сүлжээнд холбогдохгүйгээр off grid гэж хэлдэг. Энэ чиглэлийн юмнуудыг бол илүү хөгжүүлэх хэрэгтэй юм байна. Энэ талаар ер нь одоо технологийн хөгжил их асар хөгжтэй учраас бид нар их боломжтой гэж бодож байгаа. Ер нь бол бид нар хөрөнгө оруулалт энэ Монголын хувийн хвшлүүд нэг үе бодвол одоо бид нар анх бизнес эхэлж явах чинь бараг нэг 30 жилийн өмнө манай эдийн засаг 1 тэрбум долларын GDP буюу үндэсний нийт төвхөн байсан. Өнөөдөр 16 тэрбум доллар гэд манай тэрбум шадар сайд харуулж байна. 16 дахин одоо өссөн байгаа. Тэгэхээр энэ бол асар их боломж. Одоо өшөө цаашаа хурдтай их өсөх юм боломж бол Монгол улс гарцаагүй байгаа. Бид нар одоо Монголын хувийн хвшлүүд ялангуяа одоо энэ гадаадын одоо брэндүүд, гадаадын том хөрвүүлэгч удаан хугацааны хөрөнгө оруулагчтай бас хамтын ажиллагаа хийж одоо олон жил бас Монголын хөгжилд хувь нэмэртэй дэлхийн глобал брэндтэй хамтрах, локал партнер болох, хамтарч хөрөнгө оруулалт хийх тэдний ноу-хауг оруулахлаар олон компаниуд одоо бий болсон. Энэ талаар нэлээ одоо шаардлагуудыг хангах үе зөвхөн одоо санхүүгийн их хичиг олохосоо гэдэг илүү одоо компани засаглал хөгжүүлэх, transparency гэж хэлдэг ил тод байх, бусад одоо ESG болон compliance-уудыг харах үе ийм төвшөнд одоо дэлхийн хөрөнгө оруулагч компаниудтай хамтран ажиллах юм туршлагатай хувийн хвшил олон болсон. Тийм учраас бид нар яг энэ саяын хэлж байгаа Монголын их асар их потенциал байгаа энэ байгалийн баялаг сэргээгдэх эрчим хүч энэ дэлхийн уурын цоглын өөрчлөлтийн эсрэг энэ эрчим хүчний шилжилтийн эсрэг бид нар маш олон төслийг нэмүртэг шингэсэн олон төслүүдийг хэрэгжүүлж хамтарч ажиллах ийм боломжтой гэж ойлгож байна. Thank you very much. Let's talk about some other broader issues and the geopolitical landscape that Mongolia and the rest of the world faces right now. And Mr. Minister, I'm going to turn to you on this question. As you well know, this is a nation that is bordered by China and by Russia. That within itself is attention-getting. You depend on China, for example, for exports of goods such as cashmere. You depend on Russia for imports of energy. I was looking at an interview that the Prime Minister recently did with the Financial Times, and in his words, a superpower confrontation would hurt small and developing countries the most. He likened it to a divorce. While there is excitement about this part of the world, about Mongolia, there is some natural skepticism. What do you say to investors who have some unease about the geopolitics of simply your location? It's a quite tricky question. Гэхдээ энэ дээр би бол юу гэж хэлмээр байна вэ гэвэл Монгол улс мэдээж энэ хоёр том гүрний дунд оршиж байгаа. Олон зуун жил, мянган жилийн турш оршоод ирсэн. Өнөөдөр оршиж байна. Тэгээ бидний хувьд бол Монгол улсын гадаад бодлого бол өөрөө үндсэн хуулиараа тодорхойлогдсон байдаг. Тэгээ бидний хувьд бол яг нэг үгээр хэлэхэд бол энэ дэлхийн том орнуудын хоорондын энэ одоо сөргөлтөө бушуухан шиг дуусасаа л гэж хүсэж байгаа. Бид нарт хин нэгэн хүмүүсийн хоорондын зөрчилдөөн бол нас хол байхыг хүсэж байгаа. Энэ байр суурьяа ч гэсэн удаа илэрхийлээд явж байгаа. Гэхдээ монголчууд бол дэлхийн нийтийн одоо хамгийн нийтийн эрх ашигыг хамгаалах, хүмүүнлэг байх, ардчилсан тэр бүх одоо зүйлийг бол байнга дэмжиж явж ирж байгаа. Янз бүрийн зөрчилдөөнд донд ормгүй байна. Yet you are in a part of the world still with this vulnerability. I don't want to deviate from the topic at hand, but do you have to worry about supporting a military and providing a response to a what-if type of situation? Could you repeat your question? Sure. I'm wondering, while you have economic and business development priorities, you cannot ignore the reality of the world. How much of a focus is there on a strong military and instituting diplomatic channels if things were to suddenly change?
Яг гоо монголчуудын түүхийг аваад үзвэл бас монголчууд өөрөө тийм данч, байлданч арт түмэн байсан шүү дээ. Гэхдээ яг өнөөгийн ийм нөхцөл байдал дээр бол бид бүгдийн хувьд Монгол улсын гадаад бодлогомж дээр бүх талын гадаад манай бодлого, дипломат бодлого бол инх тайвныг л эрхэмлсэн бодлогыг авч хэрэгжүүлж байгаа. Монголчууд цөөхөлөх нэ. Тэгээ хоёр том гүрний дунд оршиж амьдарч явдаг. Тэгээ монголчууд бүгдээрээ одоо гадагшаа гадаад паспорт аваад дэлхийн аль ч улс орн руу явах юм боломжтой арт түмэн байдаг. Тийм учраас бидний хувьд бол нэг номерт бид нар инх тайвныг бол эрхэмлэн ямар тохиолдолд одоо инх тайван гэдэг байгаа гэдэг одоо сонголтууд байдаг бол бид нар зөвхөн инх тайван гэдэг сонголтыг бол хийн. Let's make a quick transition back to business and economic related topics, but I appreciate you addressing those issues. Dominic, I think back to where I grew up in Detroit with the automotive industry. There is this concept in business, if you build it, they will come. I think about with auto factories, especially with EVs right now, that if you build a new facility, that will prompt development in other areas, whether it be suppliers, even places for people to eat. Does that same concept apply to mining? Well, I think that there are obviously differences, right? Because where some of the materials are, you know, up in the Andes, you're not going to probably be building the sort of down the value chain, if you will, right? But that aside, I think that there are opportunities because and you're seeing governments that are pushing on that. That's the U.S. government. The IRA is to encourage mining, encourage those materials that will help with the energy transition, battery materials, and so forth. What's happening in Canada? I mean, Jakob has been spending a lot of time in Montreal. The whole note we think about our aluminum business, we smelt it, but there's actually a whole downstream part of that's there. So I think that there are significant opportunities to look at on that front. I think, though, as was mentioned earlier, we're also going to be, people talk about green energy hubs now. I think it may not be just where the material is, it may be where the energy is. That's another dimension that I think we have to look at. Where is the energy required to be able to move it? That's actually, especially renewable energy. So that's another shift, I think, that we've seen. So I guess that goes back to infrastructure then, or? Yeah, I think it does, but I think it's it's very interesting looking at Saudi Arabia, right, which is plays such a prominent role in oil and gas, but they're actually, because of their physical location too on the map with the sun and so forth, they're pushing hard on the renewables side, and they're trying to use that to attract steelmaking and other businesses to come to it. So it's about it's the energy, and then how close are those markets to other markets, and how you move it. But I think I do think the paradigm is shifted in terms of where you locate things. The other part I would just say, you mentioned automobiles. It's so interesting just to see this, again, energy transition, what it's done to the auto industry. Who would think that the Chinese now are in many ways dominating the EV business, and I think a lot of European automakers and American auto are wondering how, that this has advanced very quickly. How are you going to deal with that? Right, hence Elon Musk's recent visit to China, so we will watch that narrative. I'm based in Tokyo, which is a city of 37.5 million people. Mongolia has a population of 3.5 million people. And while there has been a lot of discussion here today about a young and vibrant workforce, I think it's also important to talk about the role of women in the economy here. Women are seeing the highest levels of representation in decision making. Yet, if we look at some recent reporting by the World Bank, there is still a need to increase women's participation in the labor force. Jennifer, I am going to turn to you on this topic because I was interested in your personal story about you mentioned a lot about being a trailblazer, about taking risks, having a career with children. That is
that is a big discussion point in many nations. I'm just wondering, as you look at Mongolia and the strong role women have played, how do you keep that momentum into the future? And what do you say to younger women who want to have, I hate to use the word balance because I think a lot of people frown on that word, but I'm interested in hearing your thoughts on this topic. So how much time do you have? Because I have a lot of thoughts on this topic. So first of all, let me start by saying just how incredibly impressed I am at OT with the leadership team, the representation of women generally. It just makes me so proud to be associated with it. And needless to say, that is a conversation around the boardroom table at Rio as to the lessons we can learn from OT and what's been done here in Mongolia and how we can try and apply that elsewhere in the world. So it just tells me that it's possible you're not compromising talent levels, or you're just putting the right people in the jobs, and you ultimately have a fairly diverse and local. I think that's a really incredible combination that we can talk about here at OT. So I just hope that the lesson here and the many other lessons that we can, just as a global society, see women participating more in the economy and having the access to opportunities and the sort of economic personal value added that creates for people. Making good business decisions is also about being well informed and well aware of the issues facing stakeholders and shareholders. Part of that is who is on your employment roster, but a lot of that also depends on who is on the board of an organization or a company. A lot of companies, quite frankly, have been viewed as out of touch because of a lack of representation on their boards. For women who are thriving here in Mongolia and want to have a bigger seat at the table, clearly the ambition is here. How is that achieved from point A to point B? So I think we as a company spend a lot of time thinking about talent, grooming talent, thinking about stretch assignments, new opportunities, and I think that applies to the team here in Mongolia as it does to elsewhere in the company. So all I can say, and Dom can speak to this as well, this is a huge priority for us as a company. We've set targets as to how we want our broader workforce to look. We're not hitting those targets yet, but we have big ambition, and I think there are likely future stretch assignments for many of the leadership team here at OT, and of course the senior women included in that. So it's some talent. I think it's come up numerous times on this panel. One of the greatest things we can do as a leadership team, wherever we are, is to make sure that we're grooming, growing, training the talent we have, because that is just essential to everything that we accomplish. And to someone who may be sitting in the audience, I think a big value of this conference is that there are a lot of young people. To young people, to women, to others who feel that they are not being heard or need some help moving up in the ranks, what advice can you give to them? We talk a lot about mentorship, but quite frankly, to find a mentor at times can be challenging. Is there something from your experience that you can impart to the younger people who may be listening? So I think what I'd say is, you've got to be brave. Nobody's going to take care of your own career the way you will take care of your own career. So take personal responsibility and go find those mentors. Speak up, but be well informed as you do it. So have your facts straight, know where you want to go, and be prepared to put your hand up and sort of speak about your own ambitions. And that can be really, really challenging at times, but you really have to do it. You mentioned risk-taking, and I think personal risk-taking in one's career is crucial. I've always been amazed throughout my working life that when you speak up, people do listen. People do want to help you. There are people who want to see
the world change and want to see greater diversity of representation. But you've got to be brave enough to take the first step yourself and take personal responsibility for that. And things do work out. They may not be on the path that you want, but things do work out in the end, I feel. I think so. On the theme of younger people and getting attention to a lot of these issues and moving issues forward, Mr. Lavasa, I want to go back to some of these sustainability questions. There is, in many regards, perhaps a different generational understanding of how important this is and how vital this is. Younger people seem to get it. I will say other generations maybe not so much. But as you present a very strong and compelling message for sustainability, for the importance of decarbonization, how do you get buy-in from as many shareholders as possible? I think what you've asked me and what you asked Jennifer, there is a relationship between both the things. Because when you put women in the forefront of decision making or running businesses or contributing to building society, I think sustainability is ingrained in that decision making framework. And I also want to share that in the last 3-4 days, I have visited several business establishments, factories in Mongolia, and I would admit that I was quite pleasantly surprised at the number of women who were in either meetings where I was there or in the shop floor or in other places, whether it was agribusiness, dairying, it was textile, financial institutions. In fact, in one of the meetings that I had, the entire team was all women, and these were all at the top echelons. Now, back to the question of sustainability. I think the advantage that we have today is there is a great buzz about sustainability, and this is a build-up on the Sustainable Development Goals, which in any case were universally accepted. To make environment awareness a part of the curriculum, to make it a part of your dialogue in society, and to make it a part of corporate philosophy. I think those are three very important ingredients. And increasingly you will find that apart from the push that governments are providing to sustainability, there is a great buy-in by the private sector about modeling their business along sustainable lines. So I think that's a very encouraging feature, and I would like to believe that even in this climate action that we are pursuing, the sustainability agenda that we are pursuing, the private sector is going to play a huge, very significant role, not only in terms of building awareness, but also in making the investments that it is making. And it is with that in view that the ADB, for example, has gender mainstreaming as an essential component of its assistance that it provides. The sustainability targets, the development impact that you create, it is not just the finances that you provide. It's not just the rate of return that you get on your investment, but it is the development impact that your project is able to create. So I think these are essential features, and we from ADB believe that the non-sovereign side and the sovereign side will have to work hand in hand in order to pursue this agenda. As we begin to wrap up the conversation, OJ, I want to speak to you again. These are very ambitious plans, very high goals, yet none of this can be achieved without education. We kind of touched upon that before. What I'm wondering from you, are the educational resources here, or does Mongolia need to look outside, perhaps partner with universities in neighboring nations, in big cities, to create a flow, to create the workforce that you need for the future? Тийм манай Хуам өөрөө их залуу бараг 65-70% нь 35-аас
доош насны залуучууд тэгээд залуучууд харьцангуй одоо Монголын хүн ам бол их боловсрол өндөртэй. Тэгээ ялангуяа бизнес бүгд эрчтэй байх, ялангуяа энэ глобал шилжилтийг ер нь түрүүн та бас хэлж байгаа залуучууд их ногоон эдийн засаг гэж ярих туртай, сэргээгдэх хэрэгтэй яг ийм одоо залуу том үе орж иж байгаа. Тэгэхээр боловсрол мэдээж манай боловсролын одоо саяхан бас хуулиуд саяхан хэдхэн хоног батлагдлаа гэж ойлгосон. Нөгөө талаасаа бид нар гол нь аж ахуйн нэгжүүд жишээлбэл одоо оюутлогоо тойроод хичнээн одоо олон мянган залуучууд авиастай залуучууд бэлтгэж байна. За хувийн одоо манай өөрсдийн компаниудаар ч гэсэн бид нар асар олон ажлын татвар туршлагаар олон залуучуудыг бэлтгэж бүтээн байгуулалт энэ сэргэлтийн эдийн засгийн нөхцөлийг хийх боловсролчдыг бэлтгэж байна. Мэдээж одоо нарийн мэргэжлийн өндөр чадвартай улсууд гадаад байгаа мэргэжлүүдийг авах хэрэгцээ тухайн технологи нэвтрүүлэх Монголын хөрсөнд нутагшуулахын төлөө мэдээж тодорхой хугацаанд бол бид нар хэрэгтэй. Жишээлбэл одоо манай жишээн дээр бид нар Австралийн технологиг анх кокс технологийн байжуулах үйлдвэрийг ажиллахад бид нар одоо австраличуудыг гэж тодорхой хугацаанд ажилуулад Монгол инженеруудаа сургаад одоо сүүлдээ өөрсдөө ажиллаулаа явж байгаа. Гэх мэтлэн одоо бид нар олон хувийн ишлүүлэлт дор бид нар техник технологи гадны түншүүд ноу-хав оруулахтаа бол Монгол залуучуудаа бэлддэг. Монголын мэдээ дээд усрал боловсролын систем өөрөө бас харьцангуй бас сайн гэж бодож байгаа. Мэдээж өшөө сайжруулах хийх ажил зөндөө байгаа. Хөрөнгө оруулагч гэсэн одоо түрүүн бас дурдж ирсэн олон мянган одоо залуучуудыг бэлтгэж сургаж байна. Энэ өөрөө одоо ер нь бол яг эдийн засгийн одоо бидний энэ оптимистик гэж таны хэлж байгаа түрүүний эдийн засгийн өсрөнгөө одоо хөгжлийг хэрэгжүүлэхэд бол харьцангуй одоо залуучууд их олон бэлтгэж байгаа. Биш яг мэдээж хангалттай гэж бас хэлж чадахгүй байх. Нөгөө талаасаа бид нар би бас түрүүн бас товчхон хэлжсэн Монголын одоо хувийн ишл ялангуяа эдийн засгт бол нэлээд томхон хувь нэмэртэй одоо байр суурь үзэлж байгаа. Монголын одоо хувийн хвшлүүд гадаад анхны IPO хийжсэн одоо манай жишээл уулуурхайн MMC компани одоо ноён Jennifer хатагтай Jennifer-ийн одоо ажиллаж байгаа JP Morgan манай анхны банк байсан бас одоо энэ дэшүүнд бас дуртахад таатай байна. Тэгээд бид нар хөрөнгөний зах зээл бас олон улсын corporate bond-уудыг гаргах мэдээж өшөө одоо restructuring хийх, зээл одоо үндэс үед буцаад debt restructuring хийх гэх юм уу энэ бүхэл одоо хөрөнгөний зах зээлийн одоо транзакшнуудыг Монголын хувьчлүүд бас одоо энэ олон улсын хөрөнгө оруулалтын зах зээл дээр бас одоо хамтарч ажилласан туршлагатай ийм болсон хүчин залуучууд айгүйх бий бэлтгэж байгаа өшөөч одоо олон компаниуд бас энэ талаар бас өөрсдийн боловсролчин шалгалтай байгаа. Тийм учраас бол би таны ясаа хэлж байгаа энэ оптимист гэж хэлж байгаа энэ өнөөдрийн яригдсан сэдвийн дагуу Монголын шинэ боломж, шинэ ирээдүйн талаар маш өдрөг байгаа. Бид нар түрүүний одоо энэ сэргээгдэх юмчтай холбоотой уулуурхай насрах баялгаа нэмэгдэх шингээгээд их эрс хүчтэй гадны ялангуяа хөрөнгө оруулалт хэрэгтэй учраас та бүгдийн одоо үнэхээр найдвартай түнш байхын чадвартай юм одоо Монголын хувийн хвшил найдварт итгэж болох доктортой одоо улс төрийн тогтцоог бий болгосон манай ардсан ийм төр засаг бас байдаг. Тийм учраас бид нар бол их өөдрөг байгаа. Ер нь бол 800 жилийн өмнө монголчууд бүгдээрээ орондоо орох завгүй дайтаж явсан гэдэг шиг бол одоо ойрын ирээдүйд бид нар бүгд одоо орондоо орох завгүй бүгд бизнес хөрөнгө оруулалт ирсэн ийм одоо ард түмэн байх маш өндөр боломжтой энд ихтгэлтэй байна. Thank you for that, and I think that's a good way to end this conversation. I think everyone here will agree, without education, economic success is very difficult. To our panelists, thank you. To our audience, thank you. It's been a pleasure. Хэлэлцүүлэгт оролцсон эрхэм зочдод баярлалаа. Та бүхэндээ өнөөдөр болох зарим хуралдааны талаар товч мэдээллийг хүргэе. 11 цаг 30 минутаас Чингис хаан музейн 7 давхарт манлайлагчдын яриа чөлөөт ярилцлагын цаг эхлэнэ. Одоо кофений завсарлагын дараа үргэлжлүүлэн их Монгол танхимд хөрөнгө оруулалтын орчин сэдвээр их эзэн Чингис хаан танхимд ашигт малтмалын салбар сайжруулах орон зай сэдвээр салбар хурал
Тэн дээр харах юм бол одоо нөгөө одоо 20 он 21 оны түвшнийг харахад бол манайх бол одоо тухайлбал одоо тусгай зөвшөөрөл авах хугацаа дунджаар 3-аас 4 сар, за зарим тохиолдолд жил 2 жил хүртэл үргэлжлэдэг гэсэн ийм судалгаа байсан. За 1600 гаруй нөгөө зөвшөөрөл байсан гэдэг. Ингээл юм яг нөгөө бизнесийн орчин муудахдаг асуудлуудыг бид рүү яг үндсэндээ 3 жилийн хугацаанд бол нэлээд багасгаж ирсэн. Зөвшөөрлийн хуулийг батлаад 1600 гаруй зөвшөөрөл бид 360 дээр авчирсан. За одоо нэг гадаадын хөрөнгө оруулалт аж ахуйн нэгжүүдийг харах юм бол мангч нийт туу нэг 41 тэрбум доллар хөрөнгө оруулалт орсон байдаг. За тэрнээс 70% нь надад тусгай зөвшөөрөлтөө салбарт үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд байна. За тэгсэн мөртлөө бараг 25 нь 22-оос 20-22% нь одоо тэр нөгөө манай Монгол улсын төсвийн татвар одоо төсөв бүрдүүлэлтэнд татвар төлөх байдлаар оролцоо явж байдаг. Тэгэхээр бид нар бол хөрөнгө оруулалтын орчныг засна гэдэг нь байна. Бизнес орчинг заавалж давхар зохистой. Яг нь бид нар нэг дампуурлын хуулийг бол энэ улсын хурлд өргөн баригдсан байгаа. Тэр ирээ батлагчхан бид нар одоо энэ хөрөнгө оруулалтын шинэ хуультай холбогдуулаад босхийг нь байхгүй болгож байгаа. Нийтдээ бол одоо 190 орноос бол 112 орн одоо ямар нэгэн босхгүйгээр хөрөнгө оруулалт хийх боломж үе таалга нээлттэй байдаг. Яг бүс нутгаа харуул одоо олон орноос одоо олон оронд өрсөлдөн гэхээс илүү одоо тухайлбал одоо бид нар бүс нутагтаа харуул хэдэд байгаа гэдэг байн харж байх хэрэгтэй. Тухайлбал одоо Казахстаныг харахад бол бизнесийн орчинч төр хөрөнгө оруулалтын орчинч төр маш таатай орнуудын нэг гэж явдаг. За ойролцоогоор 200 гаруй тэрбум долларын одоо GDP-тэй болцсон явж байна. Манайх дөнгөж одоо 5000 сүүлийн 10 гаруй жил одоо яг л нэг цэг дээр байж байгаа. Энэ жилээс өрсөлдүүд зөвхөн нэг худалдаагаараа дамжуул бид өрсөлдгийг бий болгож чадж байгаа бол одоо хөрөнгө оруулалтын орчин буюу бизнес орчин давхар сайжруулж ижил хөрөнгө оруулалт нэмэгдэх болов гэж харж байгаа. Яг энэ хугацаанд бид нар нөгөө төрийн оролцоотой компаниудын яг бизнест оролцдог одоо эсвэл шинээр байгуулах энэ асуудал нэлээд хязгаарлалт тавихаар улсын хурл төр тогтоолын төсөл одоо боловсруулалтад явж байна. Одоо нэг өсөндөө төр бизнест өрсөлдөхгүй байх зарчим нэгдүгээрт оруулж өгж байгаа. За дээрэс нь төр шинээр төрөмж компаниудыг байгуулад ах энийг нь бол хязгаарлаж өгж байгаа гэсэн үг. За дээрэс нь засаглалыг сайжруулах, шилэн болох асуудлууд бол ингээд нэг багц болгоо явж байна. За ашигт малтмуулын хууль бол одоо энэ хөрөнгө оруулалт хуультай давхар одоо боловсруулах шатантай явж байна. Гэх мэтлэн асуудал яг хөрөнгө оруулалт орчин бол бизнес орчинтойгоо ингээд явж ил байна л да. За баярлалаа. Ер нь бол улсын хурлаас бол за бизнесийн орчныг бол илүү бюрократик багасгах илүү ойлгомжтой, хүртээмжтэй болох талаар зөвшөөрлийн тухай хуулийг ингээд батлаад явж байна. Дээр нь одоо өчигдрийн бас хилцүүлгээр ч гэсэн нэлээд одоо панелистууд маань онцолж хижсэн төрийн оролцоог багасгах бизнесийн орчныг бол илүү хувийн хөвшилтэй, нээлттэй либералчлах энэ асуудлуудаар санджирсан. Тэгээ эндээс бол улсын хурл маань бас
төрийн оролцоог багасгах талаар улсын хурлын тогтоолыг багтлаад зарим хуулийн одоо төслүүд маань өргөн баригдаад хилцэгдээд явж байна гэж боллоо. Тэгэхээр хөрөнгө оруулалтын орчин гэхээр бид нар яг уу сая ашигт малтмалын тухай хууль ярьлаа. Яалтчгүй манай улсад бол уул уурхай бол маш өндөр хувьтай байдаг. Гэхдээ нөгөө талаараа бид нар бас хөрөнгө оруулалтынхаа одоо суурь орчны асуудлуудыг тодорхойлоод суурь орчныхоо тэр хуулийг бол батлах гад хилцөөд явж байгаа. Тэгэхээр засгийн газрын зүгээс эдийн засаг хөгжлийн яамны зүгээс энэ одоо хөрөнгө оруулалтын орчныг сайжруулахад яг ямар бодиттой алхмуудыг арга хэмжээнүүдийг аваад явж байгаа вэ? Энэ талаар Төвдөнд орж сайдаас. За хүрэлцэн ирсэн зоч төлөөлөгчд нартай баярлалаа. Өнөөдөр ингээд манай форумын арга хэмжээ амжилттай 2 дахь өдрөөр үргэлжлээ явж байна. Маш чухал асуудлууд манай өнөөдрийн сешнээр хилцэж байна. Тэгээд өнгөрсөн хугацаанд ер нь бол манай Монгол улс бол арчилсан чөлөөт зах зээл одоо чөлөөт эдийн засгтай юм орон. Сүүлийн 30 гаруй жилийн хугацаанд Монгол улс хөгжлийнхаа төлөө бол одоо маш одоо идэвхтэй чармааж одоо ажиллаж ирсэн. Бидэнд бол энэ хугацаанд алдаж унсан зүйлүүд бол зөндөө бий. Гэхдээ бид бол хөгжлийнхаа төлөө бол урагштай зогсолтгүй одоо тэмүүлж одоо ажиллаж байгаа. Өнгөрсөн хугацаанд ер нь бол ингээд аваад үзэх юм бол хөрөнгө оруулалтын одоо 90 оноос хойш 30 гаруй жилийн хугацаанд бол Монгол улсын хөрөнгө оруулалт бол гадаадын хөрөнгө оруулалт нийтдээ 40 гаруй тэрбум Америк долларын хөрөнгө оруулалт орсон байдаг. 2008-аас 12 оны үед бол хөрөнгө оруулалтын оргил үе байсан Монгол улсын хувьд бол одоо хөрөнгө оруулалтын investment boom болж байсан. Энэ юутай холбоотой гэхээр одоо оюут толгой дэлхийн зэсийн одоо томоохон одоо орд бол нээгдэж манай парламент бол гэрээг одоо үзэглэх зөвшөөрлийг өгч үзэглэсэнтэй холбоотойгоор хөрөнгө оруулалт бол ихээр нэмэгдсэн. Үүнтэй холбоотой манай улсыг сонирхож гадаадын хөрөнгө оруулагч нар бүх салбар дээр бол сонирхлоо илэрхийлж ингэж орж ирж байсан. Ийм бидэнд бас сайхан туршлага бол бий. Гэхдээ үүнээс хойш мэдээж одоо бидэнд алдаж унсан сургамжтай зүйлүүд бол маш их бий. Хууль эрх зүйн орчны хувьд бол салбар олон хууль эрх зүй, журам, хөрөнгө оруулалт, бизнесийн орчныг хязгаарласан, боомлсон ийм зохицуулалтууд бол сүүлийн 10 жилийн хугацаанд бол тасралтгүй авагдаж ингэж явж ирсэн. Нийгмийн талаас үйл ойлголцол, засгийн газрын зүгээс одоо ажиллаа танилцуулах, нийгмийн зөвшөлтслийн энэ асуудлууд бол явагдаж ирсэн. Энэ бол альч нийгэмд байдаг асуудал. Бид бол одоо энэ өнгөрсөн хугацаанд гарсан алдаа дутагдлаа. Одоо бид 2 дахь одоо шатанд одоо reset хийгээд дахин одоо нэг дараагийн 10 жил 20 жил бид нэр дахиад зүтгээд үзье гэж бодож байна. Энэ хугацаанд бол засгийн газрын зүгээс хөрөнгө оруулалтын орчныг сайжруулах маш олон арга хэмжээг бол авч хэрэгжүүлж байгаа. Үүнээс дуртахад бол засаглалын реформыг хийж байна. Хууль эрх зүйн реформыг хийж байна. Хөрөнгө оруулалтын орчныг сайжруулах ажлуудыг бол бүх шатанд авч хэрэгжүүлж байна. Засаглалын реформ дээр бол одоо бүх шатны төрийн байгууллагууд, бүх салбар яамдууд, орон нутаг засаг захиргаа, хувийн бизнесийн орчинг одоо таатай орчинг бүрдүүлэх тал дээр бол дүрм журам, хууль бүх шатн дээр бол авч хэрэгжүүлэх, сайжруулах ийм хууль салбарын хуулиуд бол зөндөө бий. Эхнээс нь ахуулаад засаад явж байгаа. Энэ арга хэмжээнүүд бол маш чухал. Тэгэхээр хөрөнгө оруулалтын орчин бол маш олон нөхцөл үйл одоо шалтгаанаас бүрдэж энэ хөрөнгө оруулалтын орчин бол сайжрах ийм нөхцлүүд үүсэх юм байна. Хоёрдугаар асуудал бол компани засаглалын асуудал байж байгаа. Манай улс бол одоо хувийн одоо хөвшлийн бизнесийн одоо тулгуурласан энэ эдийн засгийг бол 70 орчим хувь нь бол хувийн хөвшлэлээр түшгэлсэн ийм эдийн засаг байж байгаа. Цаашдаа бол тууштай хувийн бизнесийн эдийн засгийг бол хувийн хвшлийн эдийн засгийг бол төрийн зүгээс Монгол Улсын засгийн газрын зүгээс бол тууштай дэмжиж ажиллана. Үүнийхээ хүрээнд бол төрийн өмчит компаниудыг цаашид үе шаттай хувьчлах, олон нийтийн болгох энэ хүрээнд одоо хөрөнгийн биржийн 34%-ийг бол олон нийтийн паблик болгож хувьчилсан. Төрийн банкны хувьчлалууд явлаа. Цаашид энэ хувийг олон нийтэд хувьчилсан энэ хувиа өшөө илүү давуу эрэхтэй хувьцаа болгож хувьчлах
компаниудыг нээлттэй болгох энэ ажлуудыг хийж байгаа. Мөн хууль эрх зүйн шинжилгээний хүрээнд бол маш олон хуулиудыг шинжилж явж байна. Гадаадын хөрөнгө оруулалтын банкны тухай хуулийг бол баталсан, төр хувийн хвшлийн түншлэлийн тухай хуулиа баталлаа. Энэ хуулиараа бол дэд үтцийн салбар дээр хөрөнгө оруулалт хийж, төрийн чиг үүргийг хувийн хвшил рүү шилжүүлж, хувийн хвшилд томоохон зах зээлд эдийн засгийн эргэлт урт хугацааны бизнесийн боломжийг олгож байгаа. Томоохон том төслүүд дээр гадны хөрөнгө оруулалтыг татах энэ бололцоог нь бол энэ хууль бий болгож өгч байгаа. Мөн энэ зөвшөөрлийн тухай хуулиуд ийм асуудлууд байж байгаа. Одоо их хурлаар хэлэлцэгдэж явж байгаа хөрөнгө оруулалтын тухай хуулийг их хурл хэлэлцээд эхэлсэн. Энэ хуулийн шинжилгээг бол манай улсын парламент бол энэ намрын чуулганаараа хэлэлцээд батлана. Энэ хуулиар маш олон асуудлуудыг зохицуулж, хууль эрх зүйн орчин, энэ бизнесийн орчин, хөрөнгө оруулалтын орчныг сайжруулах чиглэлээр бол ажиллаж байгаа. Хамгийн нэгдүгээрт гадаадын хөрөнгө оруулагч нарын хувийн эрх ашигыг хамгаална. Үүнийхээ хүрээнд бол бүх төрийн байгууллагуудыг үүрэг хариуцлагыг чадахжуулж өгч. Монгол Улсын засгийн газар төрийн тоглоомын дүрэн бол ил тод тодорхой байх ёстой. Хөрөнгө оруулагч нар бизнес хийхэд цаашид 3 жил, 5 жил, 10 жилийн хугацаанд хөрөнгө оруулалтыг бизнесээ явуулахад хөрөнгө оруулагч нар Монгол Улсын макро эдийн засгийн түвшин цаашид хөрөнгө оруулалтын орчин яах вэ? Бүх энэ prediction хийх энэ бололцоо бол байж ч цаашдаа бизнесээ явуулах энэ бололцоонуудыг үүсгдэг. Энэ боломжуудыг энэ хөрөнгө оруулалтын хуулиар бол маш их олон асуудлууд яриад байвал зөндөө юм бий. Дараагийн нэг асуудал бол Монгол Улсын засгийн газар авилгатай тэмцэж эхэлсэн. Төрийн хүнд сурталыг бүх шатанд дайрлахын төлөө ажиллаж байгаа. Хөрөнгө оруулалтын сайн засаглал ил тод нээлттэй энэ зарчмыг үүсгэхийн тулд бид бол энэ төрийн хүнд сурталыг арилгах тал дээр Монгол Улсын засгийн газар ажиллаж байгаа. Энэ бүх ажлуудыг амжилттай хэрэгжүүлж Монгол Улсын хөрөнгө оруулалтын орчин сайжирна. Ингээд бид бол өнөөдөр энэ хөрөнгө оруулагч нараа ингээд хорон цуглуулад Монгол улсад ингээд хөрөнгө оруулалт эдийн засгийн форумыг зохион байгуулж байгаа. Тэгэхээр бид бол энэ удаагийн мессежээр маш их олон бизнес орчиг сайжруулах, хууль эрх зүйн, журмын ажлуудыг хийж байгаа. Хөрөнгө оруулалтын орчныг хамгаалах, хөрөнгө оруулагчтай бололцоог нь болгох маш их олон юм opportunities бидэнд байгаа гэдэг. Тэгээ welcome to Mongolia гэдэг ингээд бид цуглаад ингээд ажиллаж байгаа. За баярлалаа. За хөрөнгө оруулалтын хуулийг бол засгийн газраас боловсруулад улсын хурд өргөмжлүүлсэн байгаа. Тэгэхээр яг энэ хөрөнгө оруулалтын хуулиа бид нар шинжилж ингэж найруулж байгаа хөрөнгө оруулагчдын эрх ашигыг хамгаалах бас их том гол үзэл баримтлал нь тэр байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол дараа нь бид нар дараагийн яг Монгол бодиттой хөрөнгө оруулалт хийж байгаа энэ хөрөнгө оруулагч нараас анхаарах ёстой асуудал нь яг энийг нь бол манай хөрөнгө оруулалтын хуулиар бас яаж засаж залруулж байгаа талаар илүү бас дэлгэрэнгүй дараа нь ярих гэж бодож байна. So my next question is to Simon. Simon is an independent board director at Rio Tinto, and he's an expert in commercial law. So my question to Simon is that how do you, as a biggest investor in Mongolia, assess the Mongolia's business investment climate? If you look at the data of Mongolia's FDI from 1990 to 2023, almost half, it's 48%, almost half of the total FDI flow to Mongolia is Oyu Tolgoi project. It's just one project. So Oyu Tolgoi plays a very important role in Mongolia's FDI. And I want to ask, what's your assessment of Mongolia's investment climate, and what's also the international trend of investment flow? Because the world is changing. We had COVID, followed by geopolitical tensions, and it's changing the world. So how do you see that the future investment trend will change? Thanks, Noman. And I might actually start with the global environment. Around the world, obviously we're seeing storm clouds appearing pretty much everywhere. Recession is often, or the possibility of recession is talked about in some of our major economies. China itself, seem to be, strongly moving ahead
only 6 months ago, but not so much recently. But I guess, Noam, the way that I would look at it is that, and the point about 20 to 30 year timeframes, investment timeframes, has been mentioned more than once this morning. At the end of the day, remarkably, the planet, in a GDP sense, has grown pretty much 3% year in, year out. Yes, we're going through the post-pandemic issues of the moment. We had a GFC 10 years ago, but by and large, for a very long time, human ingenuity just ensures that we do grow. In some places, faster than others, etc., but as a planet, we keep growing. And I think at the moment, against that backdrop, because I'm not going to predict exactly what happens in the next year, and I don't think either I or Mongolia has to, because at the end of the day, I think what's important is, firstly, in terms of investment trends, there is no doubt that there is an increasing scrutiny on how we invest and indeed its sustainability and the extent to which it is good for the world. You know, we talk about that being ESG, and there's been lots of talk this morning about the need to decarbonise the planet. Now, there are still some investment funds that are trying to resist that trend, but overall, it's a massive trend and won't stop. And accordingly, as the recipient of investment funds, it's important to go that extra step and think, how can we create an investment opportunity that ticks what is an increasingly large box? The other thing that I will add is that in an increasingly fast-moving world, investors don't want to simply be left behind. They don't want to do something, invest in something which is seen as obsolescent, yesterday's answer, if you like, in the future. And so from a risk perspective, what I'm seeing is far more scrutiny on trying to predict not only is it ESG compliant, etc., but is the investment really in that sweet spot of what is going to be needed? The supply is being produced, obviously, at an appropriate cost, and it's needed as well. And investors are really looking with great scrutiny. But if I can just sum up ever so briefly, the types of things that Mongolia has, which has been emphasised a number of times this morning, I have no doubt in my mind that they can be absolutely part of that sweet spot. Thank you. I want to move to more, I guess, macroeconomic outlook and how also MIGA as an World Bank agency also look at it. You have some experience in Mongolia, so I want to ask ask you to elaborate on on MIGA's and Mongolian government's collaboration, and how do you assess the investment climate of Mongolia, and how do you actually positively also engage with the stakeholders to improve the investment climate? Well, the courage that the Mongolian government has taken on putting on this absolutely amazing forum is, I think, first-class evidence that Mongolia is moving forward in this area. You know, there's no doubt that, I mean, if I was to sum it up, the climate, if you like, is improving from the outside looking in, and quite possibly strongly improving. The Deputy Minister on my right just summed up what's happened over the last decade or two. And it takes courage sometimes to explain faults, you know, things that haven't gone as well as they may have. And I'm here on behalf of Rio Tinto, of course, and, you know, we don't do everything right at times, that's for sure. But to actually have that proper understanding of where we have come from, the good and the bad, and then, as we're discussing this morning, opening up Mongolia to the investment world, to the business world. Many people may not understand it, but I know that it actually takes courage. It takes courage because there will be many Mongolian citizens that perhaps question, you know, why is that necessary? But my answer is that, you know, it is necessary if Mongolia is to grow, as the Deputy Prime Minister made it plain this morning,
there is a need for investment funds, and the real role of government is to make sure that they come in on the right basis that suits the purposes of this country. So at the moment, with impending amending legislation, I am hopeful that the good things in that legislation will be understood, that the government will proceed to pass them. I also, again, acknowledge what was said by the Deputy Minister a moment ago, the importance of upholding and improving the calibre of a first-class public service, executive arm of government, able to carry out the policies of government without fear that it is doing the wrong thing, or in an arbitrary way government says, no, we'll now change our mind. That's important. Again, already mentioned this morning, has been the importance of a good framework to sort out the inevitable disagreements that are going to go on. As soon as you accept one bit of investment money, you can be guaranteed that there will be a discussion about some misunderstanding down the track. But to have a mature way of dealing with that, whether it's international arbitration, whether it's the rule of law courts here, which dispense their justice in a timely way, these are the things that will lift up a country like Mongolia, I would say, incredibly significantly. Business is interesting. It actually doesn't look backwards and bear a grudge, or not good business. It doesn't care, really, what's happened in the past, so long as it's used as an instrument of learning in the future. And all I can say is this forum has been absolutely magnificent. Of course, it is being broadcast to the world. You are on display at the moment. And the overall emphasis of saying, we're open for business and really interested in making it work is terrific. Thank you very much. So in that sense, like NIGA, my next question is to Jae-yong. NIGA's involvement in Mongolia is related to Rio Tinto, of course. And Simon is saying that there's a positive outlook for improving the investment climate. Indeed, if you look at the data statistics, the foreign direct investment flow is steadily increasing in Mongolia since 2020. So my question to Jae-yong is that what does NIGA do to improve Mongolia's investment climate? How do you collaborate with the government and the private sector in that respect? I think before responding to your question, I think it's better to explain what MIGA is doing, because I guess that many people may not be familiar with what MIGA is doing. The MIGA is a multilateral investment guarantee agency, a member of the World Bank Group. Actually, the World Bank Group consists of 5 institutions: IBRD, IDA, which we normally call the World Bank, and also we have the International Finance Corporation, IFC. So IFC and the MIGA is focused on the private sector development. And MIGA's mandate is to facilitate foreign direct investment by providing the political risk insurance to investors and the lenders. So regarding the working with the Mongolian government on their investment climate reform, the World Bank and the IFC team are supporting the government through their technical assistance and advisory services. Based on the IFC's the study on their investment climate reform, the main concern of foreign investors in developing countries are mostly the political risk, including the adverse the regulatory change, expropriation, and government the breach of existing contract obligation. MIGA addressed this concern by addressing these investors' concern on non-commercial risk, and by attracting foreign direct investment into the developing country, the MIGA can support Mongolia's government economic growth and development goals.
in addition to the addressing political risk, MIGA can help investors obtain access to a funding source with improved financial terms and conditions. Our role is very unique, and we can assist dispute between investors and government, because we are member of a World Bank Group, and also we are a treaty-based international organization whose shareholders include most of our country in the world. Regarding the investment climate reform in this country, to address the investors' concern on the political risk, we have two recommendations. The first recommendation for making the better investment climate is to implement the renewed investment law consistently after its adoption. As the Deputy Prime Minister and the Deputy Minister mentioned, that this amendment to investment law is very critical. And we understand that this new investment law includes the whole article on the investor protection, which include duties and responsibility of Investor Protection Council. And also compared to the previous investment law, this law spelled out very well, especially the direct and the indirect expropriation, and the fair and equal treatment, non-discrimination, and the investors' right to transfer their earnings. After discussion in Parliament, we hope this renewed investment law will be implemented consistently. And the second recommendation is to implement comprehensive investment climate reform program, including having a good governance and implementation of effective grievance management mechanism, providing the better aftercare services to investors, and managing their grievances in timely manner is also very important. Thank you. So I want to move to Mr. Kurushima, the CEO of Mobicom, foreign invested communications company in Mongolia. Mobicom has been doing business in Mongolia for more than 20 years. And Mobicom, you've been with us, Mongolia's with up and down, and you know how investment climate has been changing in Mongolia. So I want to ask you to comment on what's your takeaway about Mongolia's investment climate change, and what would be the most important things to we should focus in order to improve it. Okay, thank you very much. As introduced, Mobicom invested to Mongolia in 1996, right after democracy, and it was due to that at that time Mongolia did not have any mobile operator company, and the government wanted to implement higher telecommunication to support their industry growth. So at that time, KDDI, which is one of our shareholders, decided to invest to Mongolia because they thought there was a big opportunity and a potentially big business growth. So until today, yes, we have been running our business mainly targeting the domestic market of Mongolia to provide telecommunication service to consumer and also to enterprise. Honestly saying, during this due course, there was ups and downs, not just on the economy side, but also for our business operation side. Maybe there was political unstableness, maybe the regulation was not transparent, so there were times that, for example, our license was about to be revoked, even after 10 or 15 years of operation. We were also applying for a new license, but at that time, somehow the policy related to that, that service
was updated and only domestic company was eligible to apply for the license. So these kind of sort of unclear situation, unfortunately, was happening in the past. But I see that lately the government is really focusing on to improve the foreign investment to Mongolia, which means that from the private company perspective, transparency and fairness compared to the domestic company is the most important thing for us. So we're not trying to dominate the market just by ourselves, because as you see in the telecommunication market, even we were the first comers into Mongolia. Now there are several other operators who are doing business together with us to compete and to develop this telecommunication industry. But with the unfairness, it becomes very difficult to be sustainable, which gives an uncertainty to the shareholders or the investor that is this country really safe or sustainable to run business. So I believe that this transparency, fairness is the most important thing that's important for foreign invested companies to be sustainable and to remain in Mongolia. And I think we're going to that direction now. За баярлалаа. Тэгэхээр сая Мигагийн JONOS болон одоо Mobicom-ийн Fukushima сангаас те Монгол улсын хөрөнгө оруулалтын орчинд бас анхаарах ёстой юмнуудыг ялангуяа энэ хөрөнгө оруулалтын хуулийн дээр тэр IPC буюу хөрөнгө оруулагчдын гомдол маргааныг шийдвэрлэх энэ механизмыг сайжруулах ёстой гэсэн нэг асуудал тавьж байна. Хоёрдугаар Fukushima сангийн хувьд бол ерөөсөө энэ бол засаглал тэр дундаа ил тод байдал болон шудраг байх тэгш байх те хууль одоо бүгдэнд нь адилхан хэрэгждэг байх. Тэгээд нээлттэй бас ил тод байх гэсэн асуудлыг тавьж байна. Тэгэхээр энэ асуудлуудыг бид төвдөө сайдаас асуумаар байна. Хөрөнгө оруулалтын одоо хуулийн шинжилсэн хариулга дээр бид нар ямар өөрчлөлтийг хийж энэ одоо хөрөнгө оруулагчдын тавьж байгаа асуудлуудыг шийдэж байгаа вэ? За хөрөнгө оруулалтын тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөл дээр засгийн газраас өргөн барьсан төсөл дээр бол хамгийн нэгдүгээрт бүх одоо бизнесийн орчин, хөрөнгө оруулалтын орчин, гадаадын хөрөнгө оруулалтын одоо тавигдж байгаа өндөр шаардлагууд, эсвэл одоо хязгаарлалтууд, хориг саадуудыг бол бүгдийг авч хайж байгаа. Хоёрдугаарт хөрөнгө оруулалтын агентлагийг байгуулж байгаа. Агентлаг байгуулагдаад дарга нь бол томилогдсон. Одоо ингээ 3 дугаар үйлрэлдээ бол үйл ажиллагаа нь ингээ чигдрээд явна. Хамгийн гол асуудал бол энэ агентлагийн одоо зорилго бол одоо гадаадын хөрөнгө оруулагч нарт нээлттэй нэг цонхны үйлчлэгээ үзүүлэх, тэдэнд одоо орж ирэхэд хууль эрх зүйн орчин бүхий салбаруудын одоо хуулийг одоо орчуулж бүх одоо хуулиудыг хөрөнгө оруулагч нарын салбарын одоо үйлчлэгээг үзүүлнэ. Монгол улсын бизнесийн орчин салбарт байгаа боломжуудыг бол Монгол улсыг сурталчлах, энэ үйл ажиллагааг явуулах ийм агентлаг байж байгаа. Нөгөө талдаа хөрөнгө оруулалтын эрх ашигыг одоо хамгаалах, гомдлыг одоо шийдвэрлэх ийм асуудал байж байгаа. Энэ агентлагийн одоо гол үүрэг бол ерөөсөө хөрөнгө оруулалтын бүх одоо гадаадын хөрөнгө оруулагч нарт үйлчлэх ийм агентлаг гэж. Эдийн засгийн хөгжлийн яам дээр одоо хамгийн гол асуудал бол хөрөнгө оруулагч нарын гомдлыг одоо шийдвэрлэх, гомдлыг хүлээж аваад нийтдээ бол 44 гомдлыг хүлээж аваад шийдвэрлээ явж байгаа. Яг ингээд эдийн засгийн хөгжлийн яам дээр одоо гадаадын хөрөнгө оруулалттай холбоотой гомдол маргааныг шийдвэрлэх энэ асуудлуудыг оруулж ирээд бид бол ил тод нээлттэй асуудлуудыг шийдвэрлээд засгийн газар дээр сар болгоо одоо танилцуулж нэг бүрчлэн үе шаттай ингээд танилцуулаад ингээд яваад эхэлсэн. Яг энэтэй холбоотойгоор бусад нэмэгдэж одоо гадаадын хөрөнгө оруулалтын гомдолтой маргаантай холбоотой асуудлууд бол ихээр нэмэгдэж ирж байгаа. Тэгэхээр энэ хуулиндаа бол энэ гадаадын хөрөнгө оруулалтыг эрх ашигыг хамгаалах, гомдол маргааныг шийдвэрлэх зөвлөлийг одоо байгуулж өгч байгаа. Энэ нь бол эргээд одоо шууд маргаан үүсгэхээс өмнөх шатнд одоо хөрөнгө оруулагч бизнесийн түншүүдэд бас боломж олгох, хоорондоо зөвшөлдсөж ойлголцлын зөвшөлдсөх боломжийг олгох энэ зөв замыг нь бол нээж өгч. Дараагийн гол асуудал бол гадаадын хөрөнгө оруулалтын одоо баталгааг одоо татварын бус баталгаануудыг өгч байгаа. Одоо докторжуулалтын хөрөнгө оруулалтын гэрээ хийгээд хөрөнгө оруулалт Монгол улсад хийсэн бол докторжуулалтын гэрчилгээ болон хөрөнгө оруулалтын
гэрээнүүдийг хийж одоо хөрөнгө оруулалтыг урт хугацаанд доктортой хууль эрх зүйн орчныг одоо доктортой байлгах энэ асуудлуудыг шийдвэрлэх гол одоо өөрчлөлтүүд орж байгаа. Мөн хөрөнгө оруулалтын одоо маргаан үүсгэхэд одоо хөрөнгө оруулагчид олон улсын арбитрийн шүүхэд одоо хандах эрх нь нээлттэй ийм эрх зүйн орчныг нээж өгч байна. Тэгэхээр яг одоо аль улсын одоо арбитрийн шүүхэд хандахыг одоо хөрөнгө оруулагч сонгоод эргээд одоо яг манай улсын орионд одоо regional орионд аль улстай холбоотой энийг бол зөвшөлдсөд арбитрийн шүүхээ бол сонгоод Монгол улсыг одоо үүсэж байгаа энэ нөхцөл байдлууд хөрөнгө оруулалтын гомдол маргаан шийдвэрлэх энэ асуудлыг бол арбитрт хандах эрхийг нээж өгч. Энэ нь өөрөө эргээд ойлгомжгүй байдал хэрвээ хөрөнгө оруулалтаа Монгол улсад хийгээд үйл ажиллагаа явуулж байгаад хэн нэгэн одоо шийдвэрийн засгийн газрын одоо буруу шийдвэрийн үүдэлтэйгээр одоо хөрөнгө оруулагчийг эрх хөрсөн болвол арбитрт хандах энэ эрх нээгдэж. Энэ нь бол өөрөө бас хөрөнгө оруулалтын томоохон бас нэг түлхэц болж өгнө. Дараа нь төрийн байгууллагуудын чиг үүргүүдийг маш тодорхой зааж өгч байгаа. Төрийн байгууллага хариуцлагатай байх ёстой, гаргасан шийдвэр дээр үнэнч байх ёстой, итгэлцлийг маш чухал асуудал байж байгаа. Итгэлтэй байх ёстой. Нэгэнт байгуулсан гэрээ хэлцэл дээр доктортой үнэнч байх ёстой. Тэгээ энэ зарчмыг бол энэ хуулиараа бол сайн оруулж өгч. Тэгээ төрийн байгууллагуудыг хэн нэгэн одоо төрийн эрх одоо албан хаагч болон одоо төрийн орон нутгийн засаг захиргаа засгийн газар яамд одоо ингээд хэн нэгэн буруу шийдвэртэй үйл ажиллагаа гаргахад хөрөнгө оруулагчийн эрх ашиг хөндөгдсөн тохиолдолд энэ маргааныг одоо эхлээд гомдлоо бол эдийн засгийн хөгжлийн яамд тавина. Тэгээ асуудал шийдэгдэхгүй бол одоо цаашдаа хөрөнгө оруулалтыг маргааны үсгээ явах энэ асуудлуудыг шийдвэрлэнэ. Төрийн албан хаагчид болон одоо төрийн албан хаагчид одоо шийдвэр гаргагч нарт энэ хариуцлагыг бол хариуцлагын тогтолцоог бол маш ойлгомжтой тодорхой бол зааж өгч байгаагаар бол тодорхой оруулснараа давуу талтай байж. За баярлалаа. Тэгэхээр би одоогийн дараагийнхаа одоо асуудлыг бол илүү бас хөрөнгө оруулалтыг төрөлжүүлэх асуудал руу чиглүүлье гэж бодож байна. Манай улсын хөрөнгө оруулалтын шууд хөрөнгө оруулалтын мэдээ статистикийг харахаар гадаадын шууд хөрөнгө оруулалтын одоо нийт 78 орчим хувь уул уурхайн салбарт. За бус нь бол тэгээ аж үйлдвэрлэл болон бусад банк, санхүүгийн салбарт гэсэн ийм үзүүлэлттэй. Тэгэхээр хөрөнгө оруулалтын бол дийлэн холонхыг бол уул уурхайн салбар эзэлж байгаа. Гэхдээ нөгөө талаараа бас Монгол улсын хувьд эдийн засгийн тогтвортой байдал энийг хангахын тулд за цаашдаа хүртээмжтэй өсөлттэй байхын тулд бол эдийн засгийн одоо төрөлжүүлэлт гэдэг юмыг бол нэлээд ярьж байгаа тийм. Энэ эдийн засгийн төрөлжүүлэлтийг одоо сайжруулахад хөрөнгө оруулалтын бодлого ямар байх ёстой вэ? Хөрөнгө оруулалтыг төрөлжүүлэхдээ бид нар бас ямар байр суурьтай байх ёстой вэ? Та бас улсын хурлын гишүүний хувьд сая хаврын чуулганаар батлагдсан аялал жуулчлалын тухай хуулийг бас ахалж ажилласан улсын хурлын гишүүний хувьд одоо эдийн засгийн төрөлжүүлэх болон хөрөнгө оруулалтыг төрөлжүүлэх салбарын хувьд өөрийн одоо бодлоо хуваалцаач гэж хэлмээр байна. Яг сайн чуулгыг өнөөдрийн өглөө эхэлж байхад бид энэ хөрөнгө оруулалтын чуулганы слоган дээр бас нэг 3 санал яваад тах шиг байсан. Би энэ дээр нэг санал хэлсэн юм л та. Би бол We are back to business гэдэг ийм слогантай байвал зүгээр юм болов гэж бодогдсон. Яагаад энийг хэлж ингээр бид нар 2010 одоо Рио Тинтотой гэрээ хийгээл тэр цаг мөчөөс хойш манайх дотоод маргаан үүссэн. Тэрнээс хойш бол бид хөрөнгө оруулалтын бүх үе таалга хаасан. Стратеги ач холбогдолын салбар гэдэг одоо томоохон энэ салбаруудаа бүгдээрийн зөвшөөрөлтөй болгосон. Тэрнээс бол хөрөнгө оруулалт оруулах сонирхлын бүгдийг хааж хайсан. Ресурс национализм буюу одоо нөгөө тэрнтэй холбоотой популизм маш хүч авсан. Тэгээ тэрнтэй холбогдуулаад уул уурхайн салбарын хөрөнгө оруулалт шинээр татах. За хайгуулын салбар бол үндсэндээ бол хаагдсан. Тэгээ одоо бол яг бид нар оюу толгойтой холбоотой асуудлыг цэгцэлснээр одоо бид нар буцаагаад одоо хөрөнгө оруулалтыг татах энэ нөхцөл үүсэж байна гэсэн үг. Одоо бид нар сигнал өгж байгаа гэсэн үг. Тэгээ юу гэсэн үг вэ? Одоо бид нар we are back to business байхгүй. Тэгээ энэгээр юу гэж хэлэх чинь одоо сая таны асуулттай холбогдуулах хэлэхэд бол бид нар тэр mine goal гэдгийг бол угаасаа ингээд тойрж гарах ямар ч боломж байхгүй. Ягаад тэгэхээр манайх Хуан багта дотоодын нийт бүтээгдэхүүн баг
Тэр нь одоо юу гэсэн үг гэхээр худалдаа авах чадвар бага гэсэн үг. Тэгэхээр бид нар яаж юм гэхээр манайх руу орж иж байгаа хөрөнгө оруулалт бол голцоо экспортын чиглэлээр манайх руу хөрөнгө оруулалт хийгдэнэ гэсэн үг. Тэгэхээр юу гэсэн үг хятад худалдаж авах юм эсвэл Оросын холбооны худалдаж авах юмыг бид нар энэ ч үйлдвэрлэн эсвэл олборлоно л гэсэн үг. Тэгэхээр бид нар mine goal гэдэг бол тойрох боломжгүй, харин mine goal-ыг хөгжүүлэнгээ бусад салбаруудаа хажуугаар нь хөгжүүлж явах боломжтой. Тэр бол одоо нөгөө салбаруудыг илүү либералчлах тий одоо аюул жуулчны хувьд бид баталснаар одоо иргэний агаарын төвийн либералчлал хамт явагдаж байна. За хуучин одоо баян үлгөрөө нислэг сайн 800 сум одоо 7-800 мянган хүнтэй болж байна. Бүгд найрамдаа Солонгос улс руу өдөрт 3-аас 4 нислэг нисэж байна. 7 хоногт миний сонснороо 60-аад нислэг бий болж байна. За одоо Турк руу нислэг үлдэж байна. Энэ жил эх жил Америк нэгдсэн улс руу нислэг үлдэж эхэлж байна. Ингэснээр бид нар буцаагаад яг энэ аюул жуулчлал болон бусад салбаруудыг нөгөө салбарууд нь либералчлах байдлаар бид нар солонгоруулах боломжууд нь нэгдэж өгөх юмаа гэж харж байгаа юм. За баярлалаа. My next question is to Simon. Of course, Simon is an independent board director at the mining company, but I want to ask you about Rio Tinto's policy about how you also contribute to, as a mining company, to support the non-mining businesses in your partners, and also want to ask, how do you see Mongolia's comparative advantages for opening, for diversifying our investment sectors? Thanks, Norman. I think the first thing I'm going to say is this, that clearly diversification is very sensible. You don't want to have all your eggs in one basket, that's obvious. But I'd also say at the same time, it has to be sensible diversification. You know, play to your strengths. And you do have so many strengths, which have been mentioned before, and some that are going to just increase in such importance. I mean, when, again, early this morning, there was talk about the opportunities in renewable energy. There was one person in the room who literally wanted to jump out of their seat, and that was me. I don't think the typical person really understands what we have to do over the next 20 or 30 years. And the country I come from, Australia, like Mongolia, large land mass, and we've resisted, unfortunately, doing what we should have done over the last 10 or 15 years. We're a bit slow. We're trying to make up for lost time now. But simply the transmission lines that have to crisscross our continent to electrify the nation is a challenge that I doubt my country has seen since gearing up for the Second World War. And the average person doesn't understand it. So when we come to Mongolia, which is actually landlocked, Australia isn't landlocked, but you are landlocked, and you have, particularly to the south, probably the biggest customer in the world for renewable energy. Diversification starts, I think, in that way. Tourism, don't let me going on that. I'm someone who is passionate about going to unspoiled places, etc., etc. You have that in immense scale, and then of course agriculture, etc. The list goes on. But all I know is that the more you prosecute those particular things that are so obvious today, I'm absolutely sure over the next century that all sorts of other things will just emerge, which become absolutely obvious for your country to go after. But from a Rio Tinto perspective, Noman, there's one thing I want to emphasise almost above everything else. You are a small nation in terms of population size, but from a Rio Tinto perspective, you are in a very, very, very rare breed in the sense that the quality, the capability, the competency of your people are truly remarkable. For example, at Oyu Tolgoi, an extraordinary mine. It will be one of the biggest copper mines in the entire world in the not too distant future. And sure, Rio Tinto has made mistakes. Perhaps the government could have behaved differently as well. But in 2023, with underground mining now commencing,
it's an extraordinary future ahead. And what I would say is that this absolute world-leading mine is only world-leading because Mongolians are there in their thousands making it happen. And all aspects of it, the engineering, the extensive rollout of the tunnelling system underneath, the safety record, on all of these things, Rio Tinto, which has lots of things all around the world, sees #1 performance from Oyu Tolgoi. So the competency of your people, don't ever hide that under a mushroom. It is what the world is looking for. In an era of mechanisation, digitalisation, people are still supremely important. This nation has remarkable people. I'm the Chancellor of a very large university in Australia, and we are privileged to educate many of your young students. They are very special. За баярлалаа. Тэгэхээр яалтчгүй бас Монгол улсын хувьд хамгийн бас нөгөө comparative advantage буюу гол анхаарах одоо нөөц баялаг маань хүн байна тий чадварлаг хүний нөөц байна гэж хэлж байгаа шиг байна. Тэгэхээр Монгол улсын их хурлаас ч гэсэн ер нь эрх зүйн шинжилгээний хүрээнд хүний хөгжлийг дэмжих одоо эрх зүйн шинжилгээ 3 чиглэлээр явуулж байгаа. Энэний нэг бол боловсролын шинжил байгаа. Тэгээ боловсролын багц хуулийг саяхан хэдхэн хоногийн өмнө хаагдсан хаврын чуулганаар бол баталсан байгаа. Тэгээ энэ дээр ч бас одоо хөтөлбөрийн зах зээлтэй хөтөлбөрийн зах зээл болон мэрэгжил сургалтын боловсролыг яаж холбох уу? Дэлхийд өрсөлдөхүйц одоо чадвартай монгол хүмүүсийг яаж бэлдэх үү? Англи хэлтэй дэлхийн одоо түвшинд гарч ажиллах боломжтой хүмүүсийг бэлдэх монгол хүмүүсийг бэлдэх одоо ийм одоо реформыг бас хийсэн байгаа гэдгийг энэ ташранд бас дурдъя. So I'm moving to Jae-yong. You've already said your recommendations towards Mongolia on how to improve private sector and investment climate. I want to ask you about MIGA's also potential opportunities in Mongolia, and how do you also work with private sector in Mongolia? The MIGA also supported the Oyu Tolgoi project by providing the 900 million guarantee to 11 commercial lenders. The guarantee were provided against the risk of currency transfer restriction and the expropriation and the war and civil disturbance and the breach of a contract. Without MIGA coverage, it will be very difficult for 11 commercial banks to join the transaction. Furthermore, with the MIGA coverage, the lenders could provide better financing with longer tenors and reduced pricing, which is also beneficial for the Mongolia. At the moment, the MIGA is looking for a new opportunity. While MIGA can support large scale and complex project like Oyu Tolgoi, MIGA is also able to support small scale project on expedited process as well. In addition to critical mining related to global energy transition, MIGA will be happy to support other sectors like infrastructure, agriculture, manufacturing, and the capital market. I think our support will be aligned with the government priority policy. Okay. So going back to the topic of diversification, my next question to Kuru-Shima-san is that you operate in the telecommunications sector, and digital transformation has been the main topic throughout this forum, and not of course limited to Mongolia. I think digital transformation is going worldwide, and it's contributing to, I guess, economic growth and increasing foreign direct investment. And how do you see Mongolia's, I guess, increase in its capacity in terms of technology, digital transformation, and the opportunities in that sector?
Yes, I think that in means of IT area, Mongolia's capability is very high. From 1996, mobile operators has been trying to, first of all, establish connectivity throughout the nation of Mongolia, starting from 2G, then 3G, 4G, and next upcoming is 5G. When we look at the global trend, 2G in Mongolia was around like 11 years behind the world. 3G was maybe 8 years, 4G maybe 5 years, but now we are expecting to launch 5G either this year or early next year, which is going to be just roughly 3 years behind the global trend. So Mongolia's catch up on this worldwide global technology trend has been significantly shrinking, which means that now the Mongolia IT capability is pretty much same to the world standard. And throughout this investment of mobile operators, for example, Mobicom has invested roughly around $500 million in the last 27 years on this infrastructure. Now all the IMAX, SOMs, and almost more than half of the bugs is covered by some kind of connectivity, either 3G or 4G, which gives a capability for the citizens living in that area to access the internet. I think the Mongolian government also sort of promoting e-Mongolia, which is a digital government, providing civil service through online. Also, the commercial banks has their own mobile application to provide their banking service through online. Also, a lot of fintech companies coming, a lot of edutech, health tech companies, especially rising after the COVID-19 breakout, means that there's connectivity capability in the land of Mongolia is giving the support to enhance the digital transformation in Mongolia. So I think that furthermore, once the 5G is established in Mongolia, this trend will accelerate to promote more digital transformation. Тэгэхээр за манай улсын хувьд бол цахим шилжилтийг бас маш идэвхтэй хийж дэлхийд дахин ч гэсэн үзүүлэлт нь бол маш хурдтай болсон гэдээ өсөж байгаа улсуудын нэг те. Тэгэхээр эндээс төвдөө дэд сайдаас асуумаар байна. Таны хувьд бол болон эдийн засгийн хөгжлийн яамны хувьд Монгол улсад хөрөнгө оруулалт хийх за уул уурхайгаа мэдээж бас байгаа. Түрүүн ганхуй гишүүний хэлдэг уул уурхайд хамгийн хөрөнгө оруулалт хийж эндээсээ бид нар ямар нэгэн байдлаар синержи үүсгэж бусад салбарыгаа дэмжих хэрэгтэй байгаа. Тэгэхээр энд бусад боломжийг үе таалга нээлттэй байгаа хамгийн боломжтой ямар салбарууд байгаа гэж үзэж байгаа вэ? Үүн дээр тулгуурсан ямар бодлого арга хэмжээнүүд бас авч байгаа вэ? За энэ асуулт бас их чухал асуудал байна. Тэгээд Монгол улсын хувьд шууд салбарууд гэхээсээ илүү газар зүйн газар зүйн маш тийм стратегийн чухал байршилд бол байршдаг. Монгол улс дэлхийн хоёр томоохон зах зээлтэй хоршиж оршдог. Ялангуяа бүгд найрамдах Хятад ард улс бол манай урд хөрш дэлхийн хоёр дахь том зах зээл, манай худалдааны хамгийн том түнш. Манай худалдааны бол 90-82%-аас дээш экспортын орлогыг бол бүгд найрамдах Хятад ард улстай худалдаа хийдэг. Тэгэхээр манай улсад хөрөнгө оруулалт хийгээд энэ том зах зээлийг нийлүүлэлтийг хийхэд бол бүгд Хятад улс бол юу ч гаргаад ирсэн авахд бол бэлэн шингэх ийм болцоотой. Тэгэхээр гадны зочид гээжид хөрөнгө оруулагчид маань бол манай улсыг яг энэ утгаараа бол манай улсыг бол боломж гэж харах хэрэгтэй. Монгол улс бол бас дэлхийд цөөхөн бас боломжтой opportunity, unbelievable opportunities we have. Тэгээд яг энийг ингэж энэ үүднээс хараад бидэнд бол маш их түүхэн баялаг байна. Газрын баялаг ашигт малтамжил бол маш их байна. Дараагийн шатанд бидэнд бол нүүрс зис ингээд хангалттай өнгөрсөн хугацаанд явлаа. Дараагийн шатанд ямар салбаруудыг хөгжүүлэх вэ гэхээр ерөөсөө газрын ховор элемент, уран, сэргэгт хэрчим хүч гэдэг энэ томоохон төслүүд дээр хөрөнгө оруулалт хийхэд бол ийм боломжууд байж. Монгол улсын хувьд бол сэргэгт хэрчим хүчийг хангахад хэрэгжүүлэхэд бол нар салхины асар их тийм нөөц баялаг нөөцтэй ийм орон энэ дээр цаашид Хятад бүгд найрамдах Хятад ард улс бол 2050 он хүртэл бол net zero амлалтаа өгөөд үе шаттайгаар бууруулах carbon emission-ыг zero түвшинд аваачих энэ амлалтыг өгсөн байж. Тэгэхээр Монгол улсад сэргэгт хэрчим хүч рүү хөрөнгө оруулалт хийж
эргээд Монгол улс бол бүгд найрамдах хятад ард улс руу маш том гарцтай, том зах зээл рүү гарцтай гэсэн үг. Тэгэхээр сэргээгдэх эрчим хүчийг бүгд найрамдах хятад ард улс руу экспортлох ийм боломжууд байж байгаа. Дараагийн том асуудал бол манай эдийн засгийг одоо төрөлжүүлэх нь манай улсын хувьд бол маш ач холбогдолтой. Яагаад вэ гэхээр манай улс бол цөөхөн хүн амтай, байгалийн баялаг ихтэй, томоохон зах зээлтэй зэрэгцэж оршдог. Тэгэхээр бид зөвхөн байгалийн баялаг дээр тулгуурсан эдийн засгийг хөгжүүлээд байхаасаа илүү одоо макро эдийн засгийн доктортой төвшинг хадгалах ийм шаардлага бол үүсэж байна. Яагаад вэ гэхээр үйлчлэгээний салбар, барилгын салбар, жижиг дунд үйлдвэрлэлийн салбар, хүнсний салбарууд дээр одоо ажиллаж байгаа ажиллах хүч одоо job market хөдөлмөрийн зах зээл дээр бол 85-аас 90% нь бол ажиллаж байгаа. Тэгэхээр эдийн засгийн одоо өсөлтийг одоо түлхүү өгч байгаа уул уурхайн салбараас өгч байгаа энэ эдийн засгийн одоо өсөлтийг боломжийг бид бол хоримтлуулад бусад салбаруудаа одоо тэтгэж босгож ярих энэ зайлшгүй бол шаардлага байна. Энэ бол манай Монгол улсын хамгийн нэгдүгээр одоо томоохон бодлогын нэг арга хэмжээ гэж үзэж байгаа. Хамгийн одоо бас Монгол улсын хөгжүүлэх томоохон салбар бол хөдөө аж ахуйн салбар. Бид бол өргөн уудам тал нутагта 70 гаруй сая толгой малтай хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх, жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх, хүнсний салбарыг хөгжүүлэх энэ потенциал бидэнд бол маш их байна. Тэгэхээр энэ боломжийг бол ашиглах хэрэгтэй. Монголд хөрөнгө оруулалт хийгээд манай урд хөрш дэлхийн 2 дахь том зах зээл рүү одоо экспорт хийх ийм боломж нь бол байгаа. Дараагийн том салбар бол банкны салбар. Одоо бид хөрөнгө оруулалт хийж бизнесийн үйл ажиллагаа явуулахад энэ их боломжууд, энэ их одоо орон зай байгаад байгаа. Манай улсад одоо зах зээл нь байхгүй байна гэж харахаасаа илүү биднэрт маш том зах зээл байна гэж харах ёстой. Хөдөө аж уул уурхай хүнд үйлдвэрлэл, дэд үтцийн томоохон төслүүд, хөдөө аж ахуйн төслүүд энэ их олон төслүүд дээр бол бидэнд хөрөнгө оруулалт санхүүжилтийн бол шингэх маш их боломж байгаа. Тэгэхээр одоо энд ирсэн манай улсад ирсэн 2 өдрийн хугацаанд ирж эдийн засгийн форумд оролцож байгаа дэлхийн томоохон 40 гаруй одоо хөрөнгө оруулалтын банкны шийдвэр гаргах төвчний хүмүүс маань ирсэн байж байгаа. Тэгэхээр энэ хүмүүст бас уриалаад хэлэхэд Монгол улсад одоо хөрөнгө оруулалтын банкны салбараа нээж ажилуулж цаашид биднэрт энэ 10-20 жилийн хугацаанд хөрөнгө оруулалтын энэ бололцоо потенциалыг харж одоо салбараа нэгээч гэж бас уриалахыг хүсэж байна. Дэд үтцийн томоохон төслүүдийг одоо шин сэргэлтийн бодлогын хүрээнд засгийн газраас хэрэгжүүлж байгаа шин сэргэлтийн бодлогын хүрээнд бомбтуудын хүчин чадлыг өгсгөх, төмөр замын төслүүд, автозамын төслүүд гэх мэтийн маш их олон боломжууд байгаа. Тэгээд одоо хөрөнгө оруулагч нартай бид бол одоо эдийн засгийн diversification-ыг бол хийх бүрэн боломжтой. Одоо бидний дараачийн шат бол дараачийн 10 жилд бид бол эдийн засгаа төрөлжүүлж хүчтэй одоо урагшаага давших ийм бодлогыг барьж авч байгаа. Дээрээс нь бид одоо mind goal гэж ярьж байгаа. Бид одоо өөрсдөө сэтгэлгээгээ засъя. Бид одоо хэлсэн үгэндээ хариуцлагатай эзэн болж сурыг. Итгэлийг буцаан олж авахын төлөө бид бол маш их ажил хийж байгаа. Дахиад бол хөрөнгө оруулагч нартай бол итгэлтэй байж болно. Бид нэр хамтраад ажиллая. Тэгээ хөрөнгө оруулалтыг Монгол улсад их боломж өгөх байна гэж хэллээ. За баярлалаа. Тэгэхээр би одоо панелистуудаа сүүлчийнхээ асуултыг тавья гэж бодож байна. Тэгэхээр сая Төдөн дорж дэд сайдын маань хэлж байгаа тэр дэд бүтцийн одоо төслүүдийг бас хэрэгжүүлэхийн тулд төрийн хувийн хвшлийн түншлэлийн тухай хуулийг улсын хурлаас баталсан. Ингэсээр бас томоохон одоо хөрөнгө оруулалт шаардлагатай дэд бүтцийн төслүүд дээр хувийн сектортойгоо хамтарч ажиллах юм бас эрх зүйн нөхцөл нь бол илүү тодорхой болсон байгаа. Тэгээд энэ маань өөрөө бас Монгол улсын макро эдийн засгийн одоо үзүүлэлтэд төсвийн доктортой байдал бас нөлөөлөхөөс ийм томоохон шинжил болсон байна. Тэгэхээр ган хуйг гишүүнээс одоо улсын хурал ингээд төрөв завсарлаад намрын чуулга эхэлнэ. Энэ намрын чуулганаар бизнесийн эрх зүйн орчныг сайжруулахтай холбоотой, хөрөнгө оруулалтыг сайжруулахтай холбоотой таны түрүүн бас анхаарах ёстой гэж хэлсэн
хэлжсэн одоо хуулиуд байгаа тийм. Энэ бүх хуулиуд ямар хуулиуд байна? Та ямар оролцоотой, ямар манлайлалтай ажиллах уу? Юун дээр голчилж ажиллах вэ гэдгээ та хэлж өгөөч. За. Энэ хөрөнгө оруулалтын хуулийн ажлын сүүл байгуулагдсан явж байгаа. Улсын их хурал дээр нийт явахлаа явж байна. Яг энэ хөрөнгө оруулалтын бид нар орчныг сайжруулахаас гадна нөгөө бизнес орчинтой холбоотой бас нэг асуудлууд байдаг. Нөгөө шудраг бус өрсөлдөөн гэдэг асуудлууд их хэрэгтэй. За тухайлбал одоо нөгөө Махчин засгийн газрын тусгай сан гэж байдаг. Нийт 25 сан байдаг. За энэ бол нөхөдөө аж ахуй ингээд олон салбаруудад тодорхой хэмжээний зээл, за хөнгөлөлт, урамшуулал тэр хүртэл явдаг юм юмнууд байгаа. Тэгээ энэ дээр бол бид нар бол бас ажлын хэсэг гаргаад энэ дээрээс нь шаардлагагүйг нь хаах хүртэл ийм юу авахар санал дүгнэлт бэлтгэхэр ажлын хэсэг байгуулгатай явж байгаа. За түрүүн хэлсэн би нэг улсын хурлын тогтоол шинээр одоо ямар нэгэн төрөмж компани байгуулах байх тогтоол одоо батлахаа явж байна. За төрийн болон орон нутгийн өмчийн компаниудын тухай хууль бол яг одоо улсын хурлаар хэлцэгтэй явж байгаа. Энэ дэр бол компаниудын ангилны байх уу? Ашигын бол ашигын бус байх юм байна. За ашигын байх юм бол одоо ямар засаглалтай байх юм тий? Одоо тэгэхгүй манайх чинь бол нэг стратегийн ач холбогдолтой том компани, жижиг компани гэдэг л ангиллал яваад байгаа юм л. Тэгж ашигын бус буюу нийтийн үйлчлэгний зориулттай компани байж болно. Ашигх байвал одоо тууз нь ямар байдлаар сонгогдох юм, за захирал нь ямар байдлаар сонгогдох юм. За нөгөө тайлан баланс нь яах юм гэдэг энийг нь бол ингээд төрийн бол орон нутгийн өмчийн компаниудын хуулиар бол зохицуултууд нь хийх гэдэг одоо яг улсын хурлд бас ажлын хэсэг ажиллаа явуулж байгаа. Яг нь бол бид нар бол цаашдаа энэ салбаруудын либералчлалыг л илүү өдөлхөө явуулж өгсөн юм байгаа. Яг энэ аялал жуулчлалын хуулиас гадна бид нар нөгөө банкны салбарын одоо либералчлалын буюу одоо системийн том 5 банкны одоо нээлттэй хувьцаат компани болгох. За хамгийн том хувьцаа эзэмшигч нь 20 хүртэл хувийг эзэмшдэг байх. Энэ бас хуулийг бас улсын хурлаар батлуулаад амжсан байгаа. Тэгээд за бизнес орчинтой холбоотойгоор бол яг Дэлхийн банкны судалгаа хийгдэх болчиход байгаа 19 оноос хойш. Тэр нөгөө бизнес нөө зүүн бизнес гэдэг нэг судалгаа байдаг тэрний. Судалгаа тэр 19 оноос хойш хийгдэх болчиход байгаа. Уг нь бол тэр эрх зүйн орчин дээр ямар шинтгэл хэрэгтэй байна? Бид нар яг хаана хоцроод байна? Энийг харахад бол бас айгүй тийм зүгээр судалгаа байсан. Тэгээд яг үүнээс гадна бас хэд хэдэн судалгаанууд байгаа. За өрсөлдөөний индексээр манайх чинь 62 3-т ордог. Тэр өрсөлдөх чадвараа нэмэгдүүлэх тал руу бид нар бас нэлээд ажил алхмууд хийх ёстой. Яг сая яалчгүй боловсролын багц хуулиар бол бид нар том одоо өөрчлөлтийг авчиж чадчих байгаа. Одоо тухайлбал одоо мэрэгжлийн болсон хүчнийг бэлтгэх хуулийг сая багталж амжсан байгаа. За энэ дээр бол өмнө одоо мэрэгжлийн болсон сургуулиудын төгсөгчнэрийн дөнгөж 40% ажлын байр дээр гардаг байсан бол одоо тэрийг 90-95% дээр авчрах боломж нь бүрдүүлнэ гэсэн. За тэгвэл түрүүний бас Хурлаатар сайд хэлснээр англи хэлийг бид үндсэн гадаад хэл болгож байгаа. Тэгээ энэ бол үндсэндээ бол бид нар залуучуудын одоо үд хаалган нээж өгнөсөн мэдээлэл хүрх үд хаалган нээж өгнөсөн. За нөгөө аялал жуулчлал гэж яриад байгаа, уул уурхаач гэж яриад байгаа энэ бүх салбар дээр хүний нөөцийг түлхүү хөгжүүлэх одоо боломжтой болно гэсэн. Мөн одоо тухайн иргэдийн үнэлгээ буюу цалингийн урамшууллын асуулт гэсэн өндөр байх боломж нь бас бүрднэж харж байгаа. Баярлалаа. За баярлалаа. За манай зохион байгуулагчдаас бас нөгөө цаг дуусж байгаа гэсэн дохио өгч байна. Бас та бүхэн маань өдрийн хоолны хуваарьтайгаа. Тэгэхээр би хамгийн сүүлийнхаа нэг асуултыг тавья гэж байна. And my very last question is to Mr. Jae-yong. Jae-yong very interestingly mentioned about something during a lunch yesterday. He said that even the country is in a very difficult situation and the macroeconomic outlook might not be that good, but if there is strong political will, the investment will grow. It will, there will be a positive change. Please elaborate on that as our last comment from the panelists. Jae-yong. Okay. Actually, there is a Korean proverb saying that the dragon head and snake tail. It means that normally people start with a grand plan, but at the end the result is very small. World Bank Group has been supporting the many developing countries, and in the beginning we saw the many excitement with the grand plan in developing country, but at the end there are not many
success case because it's very difficult to maintain the strong leadership and the political will to keep the plan as a plan. So we think, I mean, there are many factors to make a grand plan successful, but we think political leadership and the political will is very important. So at the end, politics matters, even for the foreign direct investment. Thank you very much. Тэгэхээр Монгол улсын хурлаас болон засгийн газраас хөрөнгө оруулалтын орчныг сайжруулах талаар бодиттой бас арга хэмжээнүүд авч намрын чуулганаар хөрөнгө оруулалтын хуулийг илүү хөрөнгө оруулагчдын эрх ашигыг хамгаалах түрүүний манай панелистуудын ярианд дурддагдсан ил тод байдлыг хангах хариуцлагатай байх. Тэгээд энэ гарч байгаа хэрэг маргааныг түргэн шуурхай шийдвэрлэдэг байх энэ механизм дээр анхаарсан энэ хуулийг бол баталнаа гэсэн political will байна. Ер нь бол Монгол улсын төрөөс бас хөрөнгө оруулалтыг дэмжих таатай орчныг бүрдүүлэх талаар улс төрийн хувьд ч гэсэн бодлогын хувьд ч гэсэн доктортой байна гэсэн энэ асуудлыг бол өчигдрийн бас панелаар ярьсан байгаа. Тэгэхээр энэ хүрээд манай панел маань дуусч байна. Нийт оролцсон панелистууд болон сонссон та бүхэндээ маш их баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлье. Хэрэглэлцүүлэгт оролцсон модератор болон панелистуудаа баярлалаа. Одоо Улаанбаатар хотод 12 цаг 34 минут болж байна. Бид 13 цагийн 30 минут хүртэл үдийн хоолны завсарлага авч байна. Та бүхэнд энэ завсарт мэдээлэл хүргэе. Өнөөдрийн чуулганы дараа 19 цагаас Шангрила зочид буудлын боолрумд хүндэтгэлийн хүлээн авалттай гэдгийг та бүхэн дуулгаж хүндэтгэж өрж байна. Энэхүү хүндэтгэлийн хүлээн авалтанд оролцох зочид биедэн мандатан авч явахыг та бүхэнд зөвлөе. Та бүхэнд зориулан бэлтгэсэн цогийг их танхимын 1 давхрын баруун жигүүр, 2 давхрын зүүн жигүүр, B 1 давхарт бэлтгэсэн байгааг дуулгая. Их танхимын 1 давхрын баруун жигүүр, 2 дугаар давхрын зүүн жигүүр, B 1 давхарт танд зориулан өдрийн зоогийг бэлтгэсэн байна. Та бүхэн зоогоон төрийн ордны арын цэцэрлэг түрээлэнд зооглох боломжтой гэдгийг дуулгая. 13 цаг 30 минутаас дараагийн салбар хуралдаанаар иргэн уулзъя.
Thank you.
Thank you.
Thank you.
Тэгээ одоо асуултуудаа нэг иймэрхүү байдлаар харж байна. Эхлээд ерөнхийдөө хүн болгондоо нэг чиглэсэн сэдвчсэн асуултууд байх бах. Оролцож байгаа панелистууд маань тус бүрдээ өөр чиглэлийн улсууд байгаа. Тэгээд хамгийн түрүүнд би одоо түрүү чи хэлсэн бас дараагийн арга хэмжээндээ яарч байгаа хүнээсээ нэг товчхон асуултаа асуугаад салхийг хаглая гэж бодож байна. За болд захирлаасаа асуултыг эхлэе гэж бодож байна. Рио Тинтогийн Монгол төгжүүлж байгаа ойдлогоо төслийн талаар бол бүгд мэдээлэлтэй байгаа. Хэд онд ашиглалтанд орох уу, хэдийн хэмжээний хөрөнгө оруулалтаар хэдийн хэмжээний бүтээгдэхүүн үйлдвэрлэх үү гэдэг. Төслийн өрөөжгийн талаар бол зөвхөн дотоодод биш олон улсын хэмжээнд хүн болгон тодорхой хэмжээний мэдээлэлтэй байгаа гэж харж байгаа. Тэгэхээр би юу гэж асуух гэж байна гэхээр ойдлогын магадгүй Рио Тинтогийн дараагийн ойдлогоо гэдэг юм уу, дараагийн зэсийн төслийн төсөөлөл гэдэг юм уу, төлөвлөгөө та бүхэн ер нь яаж харж байгаа вэ? Зөвхөн ойдлогоо биш тийм ээ? За баярлалаа. Тэгээд ер нь бол нийт зэсийн эрэлт өнөөдрийн байдлаар бол жилд 25 сая тонн эцсийн зэсийн бүтээгдэхүүн бол нийт эрэлт нь байгаа. За зарим судалгаагаар бол эх 10 жил одоо энэ энержи эрчим хүчний шилжилттэй холбоотойгоор сэргээгдэх рүү явж байгаа, асар хурдцтай явж байгаа энэ шилжилттэй холбоотойгоор 25 сая тонн маань 50 сая тонн болох ийм одоо урьдчилсан таамаглал гараад байгаа. За тэгэхээр энэ 10 жилд бол эрэлт маань 2 дахин өсөх хандлагатай байгаа. Өнөөдрийн хамгийн том тулгарч байгаа асуудал бол уул уурхайн компаниудын хувьд уурхай эхлүүлэх нь бол 15 жил шаарддаг учраас энэ 2 дахин өсөх зэсийн нийлүүлэлтийг яаж бүрдүүлэх үү гэдэг дээр бол маш их толгойн өвчин болж байгаа. За эрэлт талаас ярих юм бол цахилгаан машинжилтын бишгэлвэл дунджаар одоо 76 кг зэс ашигладаг бол
өнөөдрийн бидний хэрэгэлдэг дотоод шатах одоо ийм хөдөлгүүртэй машин бол 26 кг зис. Өөрөөр хэлбэл 3 дахин илүү их зэсийн хэрэгцээтэй байгаа учраас дэлхий бол яахын аргагүй биднээс энэ зэсийн нийлүүлэлтийг бол шаардаж байгаа. За тэгэхээр энэ чухал цаг үед бол оюутлогоо бол яг цагаа олж зөв үед нийлүүлэлт нь бол өсгөр байгаа. За тэгээ 150 мянган тонн зэс дунджаас бол 500 мянга руу хүрэх юм боломж байгаа. А өнөөдрийн бидний одоо зэсийн талаас ялангуяа оюутлогоо талаас тулгарч байгаа тэгээ дараагийн хөрөнгө оруулалт талаас тулгарч байгаа асуудал бол зөвшөөрлийн асуудал. Өөрөөр хэлбэл ямар ч улс оронд бол төр засаг тэгээд мөн түнчлэн орон нутгийн иргэдтэйгээ хил хамаа олж одоо бид нар энэ цаашаа уурхагаа эхлүүлэх нь бол тэр яриа хэлцээр бол нэлээд цаг авдаг. Тэгээ манай дараагийн том төсөл бол оюутлогоогийн ийм ихэр орд нь Аризона мужид байдаг resolution гэдэг орд байгаа. За энэ бол одоо оюутлогоон агуулга болон хэмжээтэйгээ бол их дүүцгүүц байгаа. За хажуугаар нь бид нэр сая Лагранхагийн Перугийн төслийг бол нэг өөр компанитай хамтарч ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. За түүнчлэн бид нэр одоо 120 жил үйл ажиллагаа явуулж байгаа Юта мужид Salt Lake, Kennecott гэдэг уурхай маань бас гүний уурхаар шилжиж байгаа. Тэгэхээр энэгээр би юу хэлэх гэж байна вэ гэхээр өнөөдрийн байгаа манай зэсийн портфолио дотор бол гүний уурхай нэлээд том жин эзлэн. За тийм учраас ялангуяа Монголд бэлдэж байгаа гүний уурхайчд маань бол ирээдүйд Америкийн Аризона болон цаашгаа Kennecott гэх мэт мужуудад бол цаашаа уурхай нээхэд бол нэлээд тус дэм болж ажиллах болов гэж бодож байна. За баярлалаа. Rio Tinto компани ерөнхийдөө олон улсын болон Монголын зах зээл чиглэсэн зорилтууд бол асуудлуудад тавьчихсан танилцууллаа. Эргээд энэ зэсийн сэдвүүрөө дахиад орох байх гэж бодож байна. Ямар ч гэсэн дараагийн ээлжинд ирсэн эрхэм зочин Чагончин дараагаас бас нэг юм асууя гэж бодож байна. Бүгд найрамдах Хятад улс бол дэлхийн газрын ховор элементийн бас томхон тоглогчдын нэг болж ирсэн. Гэхдээ одоо Хятад ард улсын өөрийн эрэлт хэрэгцээ газрын ховор элементийн тий магадгүй та бас мэдээлэлтэй байвал дэлхийн нийтийн эрэлт хэрэгцээ ямар байна? Тэрэнд Хятад өөрөө ямар бодлого барьж байна? Өөрийн хэрэгцээгээ зөвхөн дотоодынхоо бүтээгдэхүүнээр хангах бололцоо хэр байгаа гэж харж байгаа вэ? 很高兴能来到美丽的乌兰巴托。 сайхан Улаанбаатар хотод хүрэлцээж Монголын эдийн засгийн форумд оролцож байгаадаа их баяртай байна. Та бүхэн бол мэдж байгаа Хятад улс бол газрын ховрын маш том үйлдвэрлэгч улс, маш том Хятад улсын амны хэмжээ 44 сая тонн оксидын хөдөлгөөн болдог. 2020 онд бол нэг дэлхийн нийт бол 30 сая орчмыг бол Хятад улс бол нөөцийн хувьд хадгалж байна. Нийт бол дэлхийн тэргүүлэгч улс орны хувьд бол ялангуяа Жанши болон Өвөр Монголд илүү их байдаг. Нийт цаашдаа газрын ховор элементийн олборлолт, түгээлт, за том боловсруулалт, дахин боловсруулалтын хувьд онцгойлон анхаарч хөрөнгө оруулалт хийж байгаа Хятад улсын газрын ховор элементийн олборлолтын хувьд дэлхийн тэргүүлэгч улс орны хувьд тэргүүлэгч компаниуд улам их цаашид энэ нөөц баялгаа хөгжүүлж, цаашид ялангуяа Монгол улстай газрын ховор элементийн талаар илүү хамтран ажиллах боломж байгаа гэж бодож байна. Цаашид дараагийн хугацаанд бол Монгол улстай холбогдож газрын ховрын чиглэлд бол илүү хамтын ажиллагааны өргөн харилцаа байгаа бөгөөд зөвхөн газрын ховрын төдийгүй босоод бол хамгийн том экспортлогч чадны импортлогч улс орн гэж үзэж байна. Хоёр улсын газрын ховрын элементийн чиглэлийн хамтын ажиллагаанд томоохон ирээдүй бидний хувьд хүлээж байна гэж бодож байна. Цаашдын Монголын газрын ховрын элементийн боловсруулалт нь бидний зүгээс оруулах хувь нэмэр бас өргөн байгаа. За баярлалаа. Тавьчихсан сайхан хариулт өглөө. За дараагийн ээлжинд Австралийн сансрын агентлагийн тэргүүн Меган Кларк атгатай танд нэг асуулт тавьмаар байна. Юу гэхээр Австрали улс өөрөө нүүрс болон бусад томхон эрдийн ашигт нөлтөлүүдийн хувьд бол бас томхон тоглогч байдаг.
Гэхдээ газрын ховрын элементийн хувьд дотоодын гол хэрэглээ ямар салбарууд байна. Дээрээс нь гаднаас одоо газрын ховор элементийг импортлох, мөн гадаадын газрын ховор элементийн болон бас газрын ховор чиглэлтгүй бас зэсийн томоохон төслүүд дээр хөрөнгө оруулах ямар бодлогууд барьж байна вэ гэдэг талаар нэг товчхон мэдээлэл өгч байна. Yeah, thank you very much, and thank you to both the Prime Minister and the Deputy Prime Minister for putting on this forum. It's an honour to be here. Australia is a major supplier of rare earth elements. It's also the world's leading supplier of lithium, and Australia's supply into many of the supply chains for electric vehicles, for solar, for wind, and really the decarbonisation and the transition, this enormous transition, is one of the prime drivers. The second driver for us is also that we see security of supply, stability of supply, and national supply as well. So if you just look at the electric vehicle market, electric vehicle needs copper, aluminium, nickel, lithium, silica, manganese. It needs rare earth elements as well. So very important demand. In terms of the policies, and we are seeing countries all around the world responding to this incredible demand and the requirement for stable and secure supply of rare earth elements. And let me add here that Mongolia's endowment, and I'm a geologist, and so I was particularly pleased to see the work of Ochagero and Mr. Dostal, who recently published on the endowment of rare earth elements here in Mongolia. Fantastic paper. So Mongolia is extremely well placed in its natural endowment for not just copper but rare earth elements, uranium. So very well placed. But I think what we see in the policy side of things is it's not just about secure supply. It's really also taking into account the ESG considerations, the considerations around new industries in the supply chain, and Mongolia has the opportunity, if it has the ambition to decide which new industries it wants to build around its rare earths. As Bold mentioned, permitting. So as we need to fill these gaps, permitting is critical. But balanced with that, very careful land management, water management, and as Bold already alluded to, true partnerships with the traditional owners, with the communities here in Mongolia, with the herders. This is absolutely vital for public support, for social support as well. And building, I would add to that building capability in the agencies that will support the Geological Survey, the permitting agencies. This is a vital national capability that we see. And we've talked so much. I've been so impressed. It's my second time to Mongolia, and the talent and the quality of the talent that we have in Mongolia. The performance of our leaders at Oyu Tolgoi is just absolutely outstanding. In terms of government response, we see most government response is around really sort of 5 areas. As I said, ensuring reliable supply, but also promoting exploration for new deposits, production facilities, and innovation, because the use of rare earth elements is expanding. A sector that I work in, the aerospace and space sector, already looking at rare earth elements for very strong alloys for use in space, use of low-grade uranium for nuclear propulsion for Mars and the solar system. These are really looking now decades ahead. And thirdly, most government response is around sustainable and responsible practice. And as I said, I would add to that
the local communities are an important policy response, and that engagement, water, critical. One of the reasons that we have refurbished some 60 wells for the herders here in Mongolia, and a vital part of the culture and the activity. And then resourcing the government agencies. I think we haven't mentioned enough about education. Rio's been educating some 3,800 students, but this is the future. This is a multi-decadal investment, and educating the young population here will be vital for exploring, rare earth elements as well as copper as well as uranium. So thank you. За баярлалаа. За тэгээд дараагийн асуултыг бид нар бас цаг давчхан байгаа болохоор аль болохоор баг тайлбартай вэ гэж бодож байна. Тэгээд дараагийн асуултыг Оливер Тимер танд тавья. За танаас юу гэж асуух гэж байна вэ гэхээр ер нь Монгол улсад сая Кларк ярьсан сэдвээр ч гэсэн гарлаа Монгол улсад бас баггүй нөөц тогтоогдсон. Тэр дундаа ураны нөөц ч гэсэн бас нэлээдгүй хэмжээгээр тогтоосон гэж. Тэгэхээр энэ салбарт Монголд одоо анхдагчийн хувьд танай компани зүгээс одоо цаашид ураны хайгуул олборлолтын чиглэлээр үйл ажиллагаа явуулахад хэр таатай орчин бүрдсэн гэж хардаг бай. Зүгээр яг бусад хөрөнгө оруулагчдад мэдээлэл өгөх зорилгоор гэдэг юм уу? Ер нь анхдагчийн хувьд өөрсдийнхөө нэг тавчхан мэдээллийг сэтгэлдээ хаваалцаж. Yes, it's better like that. Thank you. I would like to thank you also for inviting us, as we are contemplating the development of a huge project on uranium, as you said. So here I'm representing the Oranos company. We are partnering with Monatom, two state-owned companies, developing a strategic project for Mongolia and for France. We have been in Mongolia for the last 26 years, in fact, through first our subsidiary, Kojegobi. We discovered Zovshovo site in 2010. Then we implemented our joint venture with Monatom. We successfully went through a feasibility study, first feasibility study. We were granted 3 licenses. And so we implemented then a pilot plant in 2021 and 2022, and we are now through an investment agreement discussion. The reserves of uranium in Mongolia is around 200,000 tons, as far as I can remember. Half of it is Zovshovo site. We have put on hold on our exploration activities while we have already our 3 licenses, enough to start a mine. But it is clear that as soon as the mine will start, we will restart, of course, exploring activities along with our mining activities. That's more or less where we are in terms of exploring. Now, if you want me to develop further on the outcomes, the order of magnitude of this mine is the size of the mine. If I can give you some order of magnitude, will be a capacity of 70,000 tons of uranium over the 40 years life of the mine, which is the equivalent in terms of energy of 300 million tons of coal. So it's a big mine. It's a big mine which will produce about 2,500 tons of uranium a year, which will be the equivalent of roughly 2% of the worldwide demand. So it's clearly going to be a big mine. The first outcome will be clearly a strategic relationship between Mongolia and France, because we are settling a long-term industrial, academic, cultural relationship between the 2 countries. And this is important. The second outcome is obviously jobs. We will create something like 800
jobs, direct jobs, plus same amount with through our subcontractors. And directly linked to those jobs, we will need to develop expertise. So that's probably the third outcome, huge effort on expertise and expertise development. And we are already in relationship with the main universities in Mongolia to develop specific courses which will address the needs and the technology that we are going to implement in Mongolia. Because the fourth outcome is clearly the technology. We will be using a technology called ISR technology, in situ recovery, which is quite commonly used worldwide, but which will be used for the first time in Mongolia with our project. This technology is a leaching process, meaning we inject a solution underground, which dissolved uranium, and we pump it back. No digging, no pits, no galleries, no dust, no tails. This is a very minimal impact on the landscape. The technology is very, I would say, environmental friendly from this point of view. It also permits us to mine low-grade minerals with a very high rate of recovery, which is good. And so we will be very proud to introduce this technology in Mongolia and to develop the corresponding expertise. And of course, the last but important outcome of the project will be the effort that we have already started on local development in Dornogobi. And we have been investing with the local community for many years now, and this will continue in the future. It is critical for us, as we are aiming to be there for 40 to 50 years, to create a strong relationship with the neighboring communities and certainly to create confidence. За баярлалаа. Эхний тойрог асуултууд маань дууслаа. Гэхдээ яг асуултандаа бүрэн хангалттай хариулт авч чадаагүй ч гэсэн сэдв маань үргэлжлэнэ. Гэхдээ ирсэн панелистууд маань ямар ч байсан хөгжүүлж байгаа төслийнхаа талаар ерөнхий ойлголт өгчэй гэсэн байдлаар би халаалтын асуулт дууслаа гэж хэлж болох байх. За хоёрдугаар тойрогтой орё гэж бодож байна. За тэгээд дахиад бол захирлаасаа асууя. Ер нь бол яг дэлхийн нийт бол зэсийг их сонирхож байна. За аль улс орон аль бүс нутагт илүү зэсийн нөөц байна. Магадгүй зэсийн төслүүд нь аль төвшөнд хөгжиж байна. Энтэр гэдгээр нь янз янзаар хараад янз янзаар л үнэлж байх шиг байна. Зэс бол ер нь дэлхийн нийтэд бол бас томоохон стратегийн ач холбогдлохын ашигт малтмал мөн үү? Мөн гэдэг нь нэгэн тодорхой болсон. За олборлох, баяжуулах, боловсруулах төвчний бүх технологиуд нь тодорхой болсон. Ийм харьцангуй бас ийм сонгодог төрлийн элемент юм гэдэг юм ашигт малтмал юм. Тэгтэл одоо Монгол зүгээр зөвхөн зэс олборлож байгаа хэмжээгээр дэлхийд одоо топ гэдэг юм уу, шилдэг жагсаалтанд бичигдэх нь чухал уу? Эсвэл ямар байдлаараа гадны хөрөнгө оруулагчдыг зэсийн салбар, Монголын зэсийн салбар татах боломж байгаа. Гадныхан Монголын өөрөөр хэлбэл Монголын зэсийг хөдөр байдлаараа өнөөдөр байгаа ийм байдлаар нь илүү сонирхох уу, эсвэл тодорхой хэмжээнд боловсруулалт хийсэн металл байдлаар нь гэдэг юм уу, одоо хайлсан зэс байдлаар нь үйлдвэрлээд бид олон улсын зах зээлд илүү сонирхол татах уу? Эсвэл эцсийн бүтээгдэхүүн борлуулсан, эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн байдлаар нь Монголын зэсийн салбарыг харах уу? Аль байдлаараа илүү үнэлэгдэнэ гэж та зүгээр одоо энэ зэсийн том компани экспертийн хувьд өөрийнхөө хувийн бодлыг хуваалцаач. За яг манай дагваа энэ сууж байна. Бид хоёр сая мөрөөддөг л да. Бидний нэг том дутагдал бол ерөөсөө дараагийн оюутлогын хайгуулыг хийгээгүй. Тэгээ эхнийхээ энэ том төслийг босгож явах хугацаанд бусад хөрөнгө оруулагч нар үргээгээ айлгаа явуулсан. Тэгэхээр энэ алдаанаасаа бид нэр суралцмаар байна. Ягаад гэвэл зэсийн орд олон гэдэг бол гэртээ зүү хайж байгаатай адилхан. Энийг бол өнөөдрийн нүүрс юм уу, төмрийн өдөр шиг харьцангуй хайж олоход айгүй их зардалтай. Тэгэхээр эхний бидний одоо нэг асуудал бол яагаад зэсийн ордууд, чийлпэрүүд
яг Андын энэ порфирийн нурууг ингээд дагсан одоо Чили чинь 5 сая тонн зис олборлож байгаа шүү дээ. Перу жишээлбэл 2 сая тонн. Гэтэл Монгол бол өнөөдөр 300 мянган тонн зис олборлжоод одоо дэлхийн тэргүүлэх байрын зис гэж ярих бол арай болоогүй. Тийм учраас биднэрт бол боломж байна. А энэ төрлийн ордууд бол өөрөө нэг биш олноороо ингэж гэр бүлээрээ байдаг ийм зүй тогтолтой юм гинлээ геологчд яриагаад. Тэгэхээр Дагаватаар юу яриад байгаа вэ гэхээр юу нэг геофизикийн судалгаач нь хоцорсон юм шүү. Бид нар одоо нэг Оросын хуучин технологиор манай Дагвагийн ярьж байгаа 80 метр лугааныг хараад тэрнээсээ гүнзгий харахаа байцсан. А тэгэхээр манад олдох зэсийн ордууд бол илүү гүндээ байх юм шиг байна. Тэгэхээр геофизикээр юу тогтоож ийнэ вэ гэхээр ер нь бол энэ соронзонд амжуулах чадвар байна уугүй гэдгийг тогтоогоод тэрний дараа компаниуд өрөм зооно. За өрөм зоох бол нэлээд зардалтай. Бид нар одоо 1300 м өрөмтөхийн тулд 1 метр нь ойролцоогоор $150 зардал гарч байгаа. Тэгэхээр маш олон өрөм зоож иж байгаа үгүй юу гэдгийг тогтоогно. Тэгэхээр эхлээд өрөм зоохоос өмнө харанхуй хайж явахын оронд одоо гэрээрээ ингээд зүү хайж байгаа бол магнит бариад тэнцээ чи хаана байна гэдгийг мэдснийхаа дараа тийшээ очиж өрмөө зоохгүй бол гүнд байгаа юм чинь бол хайж олоход аюу хэцүү. Тэгэхээр хайгуулын салбарыг бид нэр эргэж хөрөнгө оруулалт татахын тулд нэг эхний ээлжинд бол геофизикийн судалгаа гүйцэд хийгээд тэгээд энэ лиценз олголтынхаа одоо реформыг бол зоригтой хиймээр байна. Сүүлийн одоо 10 жил бидэд бол лиценз олгоогүй. А гэтэл өнөөдөр бол ашигт малтмлын одоо ашиглалтын лицензүүд бол нийт газар нутгийн 10 хэдэн хувь энэ гэдэг буруу мэдээлэл яваад байдаг. А үүний эрэхтэй энэ бол өнөөдрийн Монгол нутгийн асар багахан хувь эзэлж байгаа. За технологийн хувьд ярих юм бол үнэхээр би бол гайхсан зэсийн боловсруулалт нэлийн бүдүүлэг юугүй гэхээр 1 тонн ийм хөдрийн биетэй зэсийн хөдрийн биетэй ордоос өнөөдөр бид нэг 4 кг зэс авч ийн үгүй л байгаа. Гэтэл энэ 1 тонны чинь бид нар машинаар зөөгөө дэлблээд нөгөөдхөө тэрэмдээд угаалгын машин шиг юм бутлууртай том бөмбөлөг юм дотор эргүүлсээр байгаад гурил шиг нунтаг болгоод тэрийгэ шингэнд хийгээд тэгээ шингэнийга нөгөө пив хөөсөрдөгтэй адилхан ингэж хөөсрүүлж гаргаж ирээд хөөснийхэн дээдлийн хамхлаар зэсийн баяжмал буруу 22% концентраттай ийм бүтээгдэхүүн Эрдэнэт оюутлогоор гаргаж байгаа. Тэгэхээр асар их эрчим хүч, байгаль орчин ингэсэн одоо ийм технологи. Өнөөдрийн 25 сая тонн зэсийн олборлтын 20 сая нь ийм технологиор явдаг. Тэгэхээр энийг бид нэр технологиор яаж сайжруулах болох вэ гэхээр одоо түрүү чи Ораног ярьсан бид нар ер нь бол гидрометаллургийн чиглэлээр нэлээд агцтай явж байгаа. За ер нь бол эсэлцэн ордыг бол одоо катод зэсээр нь бол Эрдэнэтэд гаргаж байгаа. Гэхдээ бидний технологи бол эсэлцэн орд биш. Primary sulfide буюу одоо тийм анх дахь шим сульфайд ордууд бол нэлээд бага агуулгатай олборлоход хэцүү байдаг учраас бид нэр энэ чиглэлээр бол Америк, Аризона, за ялангуяа Аргентинд бол энэ төслүүдэд одоо амжилттай туршаад явж байна. За эндээсээ бол маш том өндөр хүлээцтэй байгаа. Технологийн хувьд энэ маань яах вэ гэхээр тэр нөгөө чулуун болоо гэж ингээд бутлаад ингээд хөөсрүүлээд ингэхийн оронд зүгээр ёстой ийм хайрах шиг болгож байгаад бүр нарийн унтгалахгүйгээр дээр нь хүхрийн хүчил холилдуулаад тэгээд тэрийн биобактери буюу зис иддэг юм бактери байгаа. Тэгэхээр тэр бактериа бол тодорхой хэмжээнд халаагаад тэгээд тэр маань эцсийн 99.99% зис гаргаж байгаа. Өөрөөр хэлбэл бид нэр зис хайлуулах үйлдвэргүйгээр эцсийн бүтээгдэхүүн зис буюу одоо нөгөө утас центр хийх юм боломж гарч ирж байгаа. За дөрөв даагаараа бас асуулаа зисийн хайлуулах үйлдвэрийн талаар ярьж байгаа шүү. Бид нар энэ нэгдсэн бодлогоор зисийн хайлуулах үйлдвэрээ ярихгүй болвол зисийн хайлуулах үйлдвэр бол мэдээж байгаль орчны өндөр стандартанд баригдсан байх ёстой. За хоёрдугаарт энэ хүхрийн хүчил асар их юм байж байгаа гаргадаг учраас энэ хүхрийн хүчлийн зах зээлээ аягүй сайн ойлгох хэрэгтэй. Түрүүн тэгэхээр Орано ярьж байна л да. Энэ байгалийн ховор элемент уран за тэгээд тодорхой хэмжээний зисийн олборлтын технологи бол хүхрийн хүчлээ ашиглах бүрэн боломжтой. Тэгэхээр бодлого талаасаа бол ураныхаа ордыг одоо ашиглах гэж байгаа бол хүхрийн хүчлээ хаанаас нийлүүлэх гэдэг зисийн хайлуулах үйлдвэртэйгээ ингэж уялдуулсан нэгдсэн юм бодлогоор нийт экосистемээр нь харуул биднэрт одоо нөгөө бүтээгдэхүүн талаасаа аль талдаа ашигтай нөгөө нь худалдаж авдаг нөгөөх нь зардаг юм бүтээгдэхүүн учраас энэ дээр бол ийм нэгдсэн бодлого гарвал манай төслүүд бас урагшлах илүү боломжтой юм болов. За баярлалаа болцох л да. Гэтэ бусад панелистууд
Дасаа нэг хөлцөлөчөтхий төрөн урьдчилаад хэлсэн. Энэ хүмүүс маань эрт явах ажилтайгаа болохоор нэг очрын урдуур гэдэг юм уу, нэг арын хаалгадаад нэг асуулт нэмээ асууч. Хам халсан дээр нь гэдэг юм уу. Нэгэн технологийн тухай ярьлаа та. Түрүүн би бас асуултандаа асуусан. Монголыг ер нь ямар байдлаар нь гадны хөрөнгө оруулагчид сонирх вэ? За магадгүй Rio Tinto гэдэг ч юм уу жишээгээр нь танаас асуусан. Одоо жоохон наривчлаад асуучих. Магадгүй бид бол яг улс маань өөрөө алсын болон дунд хугацааны болон ойрын зорилтуудаа тодорхой хэмжээгээр бас тодорхойлцоод байгаа. Зарлцгаад байгаа тийм. Тэр дотор манай улс орон эдийн засаг нь ерөнхийдөө уул уурхаагаас тэр чигтээ хамааралтай гэж хэлж болохоор байгаа. Аж үйлдвэрчлэлтийн томоохон зорилтууд дэвшүүлчихэд байгаагийн дотор таны яг сая яриад дуусгадаг нөөц сайлах үйлдвэрийн тухай асуудал байгаа. За яг төрийн өмчт компани гэдэг юм уу, Эрдэнэт болон бусад төрийн өмчт компаниудаараа бол ямар нэгэн байдлаар сайлах үйлдвэр барих гэдэг бид нар хичээгээд зориод явна болчих واخ гэж харж байгаа. Гэхдээ оюу толгой ордын хувьд зэсийг хайлах ямар нэгэн бодлого гэдэг юм уу, төсөөлөл гэдэг юм уу, ямар нэгэн таамаглал гэдэг юм уу, тийм нөхцөл бүрдүүл төрөөс тийм болцол хангуул гэдэг юм уу, тийм шаардлага тавиул гэдэг юм уу, эсвэл тийм байдлаар төртэй хамтруул, эсвэл гадны бусад ямар нэгэн төслүүдтэй хамтруулаад гэдэг юм уу, сайлах үйлдвэр барих тийм хувилбарууд, тийм боломжууд байна. Тэдний хугацааны дараагаар бид нар нэг ийм төвшөнд очиж чинь гэсэн нэг төсөөлөл байвал та бас нэг мэдээлэл өгөөч. За баярлалаа. Тэгэхээр бид нар Америкт Kennecott гэдэг мужид бишээ Юта мужид зэсийн уурхаатай ба түнчлэн зэс хайлуулах үйлдвэртэй. Тэгэхээр Rio Tinto бол зэс үйлдвэр хайлуулах үйлдвэрийн технологи ноу-хау, за ялангуяа Autotech-тэй хамтарсан бүр нарийн технологитой. Тэгэхээр бидний хувьд бол зэс хайлуулах үйлдвэрээс айж эмээх асуудал бол ерөөсөө байхгүй. Гагцхүү хөрөнгө оруулалтын үр өгөөжийн асуудал байна. Тэгэхээр өнөөгийн байдлаар бол бид нар хөхрийн хүчлийн зах зээл байхгүй байгаа учраас хөрөнгө оруулалт маань хасах одоо өгөөжтэй гараад байгаа. Тийм учраас хөхрийн хүчлээ бид нар Монгол дотроо ямар байдлаар ашиглах боломжтой гэдгийг нэгдүгээрт судалж үзмээр байна. За хоёрдугаарх нь болохоор байгалийн ховор элемент бол өөрөө дагвар бүтээгдэхүүнээр бол манай одоо Америкийн тэр зэс хайлуулах үйлдвэрээс гардаг. Жишээлбэл зэсийг хайлуулад теллуриум гаргаж явж байгаа. За теллуриум юунд ашигладаг вэ гэхээр нарны панелд. Тэгэхээр First Solar гэдэг Америкийн хамгийн том нарны панелийн үйлдвэрлэгч компани манайхаас дангаар нь теллуриум авдаг. Тэгэхээр манай байгалийн ховор элементийн бодлого бол яалчгүй зэс хайлуулах үйлдвэртэй холбогдохоос арга байхгүй. Бид нар бол ирээдүйд энэ үйлдвэрээсээ одоо дараагийн ордоос нь молибден энэ гаргаж авъя гэж байгаа бол баяжмалаар нь биш зэс хайлуулах үйлдвэрээр нь гаргах шаардлагатай. Энэ дээр бол бид нар одоо ямар ч хөрөнгө оруулалтын хувилбар, хөрөнгө оруулалтын байдлаар бол хамтрахад бэлэн. Мэдээж бид нар хөрөнгө оруулалтаа хөрөнгө оруулагч нараас татаж байгаа учраас үр өгөөжийн асуудал яригдж байгаа. Тэгэхээр бол засгийн газартай бид нар дахиад сая гүнний уурхаан олборлт эхлэхэд бол санамж бичгээ шинжилсэн. Тэр нь юу вэ гэхээр зэс хайлуулах үйлдвэрийн судалгааг дахиж нэг харъя. Дахиж нэг тооцоо судалгааг нь бодож үзье. Өнөөдөр байгаа нэг асуудал бол оюутлогоос гарч байгаа зэсийн баяжмал бол нөөтийн буцаа авалт авахгүй байгаа. Гэтэл зэс хайлуулах үйлдвэр бариад 99% зэс авах юм бол бид нөөтийн буцаа авалт авах эцсийн бүтээгдэхүүн боловсруулж байгаа учраас магадгүй эдийн засгийн үр ашигын тооцоо нь айтайхан гарч магадгүй. Магадгүй урано явах юм бол бид нар хөхрийн хүчлийн зах зээлтэй болж магадгүй. За магадгүй бид нар гидрометаллургийн оюутлогоо дээр боломж байгаа бол эцсийн катод гарах ийм хөдрийн хүчлийн зах зээл бай, хөхрийн хүчлийн зах зээл байгаа болов гэд ийм гурван хүчин зүйлээс болоод бид нар бол ер нь дахиж нэг тооцоогоо хийж үзье. За тэгээ манайх бол хятадын судалгааны байгууллагатай тооцоо судалгаан дээр бол ажиллаад эхэлсэн байна. За бол захирлаа баярлалаа. Тэгээд таны ажилд амжилт хүсье. Тэгээд та бас сайхан надаарай. За ямар ч байсан зэсийн хувьд бол ерөнхийдөө дээрэс нь одоо энэ оюутлогын төслийн талаар цаашдынх нь хөгжүүлэлт нь ямар нөхцөл бүрдсэн тохиолдолд гэдэг юм уу те ямар учир шалтгаантай байгаа талаар нэлийн дэлгэрэнгүй тайлбартай болчих шиг боллоо хэдүүлээ. Гэхдээ яг хөө зэсийн сэдвийг бас нэг жоохон өргөлжлүүлсэн ч бас гэмгүй болов уу гэж бодож байна. Ягаад гэвэл энэ
ирээдүйн хөгжил гэдэг сэдвийн доор яагаад энэ гурван ашигт малтмал холбоотой байна вэ гэдгийг сэжвэр дөнгөж сая тэндээс өөрөд хэллээ гэж харж байна. Тэгэхээр одоо цаашаа сэдвээ үргэлжлүүлээд дараагийн зочноос бас асууя гэж бодож байна. Дараагийн зочин маань одоо ингээд тойргоор л явъя хэдүүлээ те. Гансүмжийн сэгсгэргааны төлөөлөл маань байж байгаа Чаог ончин. Чаог ончин даргаасаа юу гэж асуух гэж байна гэхээр та бас энэ Монголын зэсийн талаар нэг төсөөллөө гэдэг юм уу? Хятадын засгийн газрын бодлого гэдэг юм уу? Боломж нь ямар байгаа гэдэг талаар би бас нэг жоохон тодруулах сонирхол байна. Юу гэсэн үг вэ гэхээр бид нар яг сая яригдлаа дандаа хөдрөөр нь экспортлоо. Монгол ер нь сүүлийн 30 жилийн хугацаанд дандаа хөдөрлөө экспортлоо. Экспортын маань гол худалдаа авахч буюу импортлагч тал маань бүгд найрамдах Хятадаар тус байлаа. Одоо хэдийн хугацаанд одоо хэдий бүтээгдэхүүн гаргасан бэ гэдэг нь бол чухал биш байна. Хамгийн гол нь бид нар хэдэн жилийн дараа гэдэг юм уу магадгүй нэг аж үйлдвэрчсэн улс орн болоод хөгжих бол гэсэн төсөөлөө бид нар өөрсдөө тооцоолоо байж байгаа бол Хятадын талаас юу гэж асуух гэж байна гэхээр бүгд найрамдах Хятадд бас манайхаас одоо зис авсаар л байх зэсийн хөдөр хэлбэрээр нь. Гэхдээ Монгол улс одоо сая ярьла болж игэл бас нэг ойрын жилүүдэд зэсийн хайлах үйлдвэр арчих юм бол нэг хайлсан зэсээ катодын зэсээ ч юм уу Хятад борлуулах сонирхол байгаа бах. Тэгэхээр Хятад улс хил залгаа оршиж байгаа бусад улс орнуудад ийм өөр зэсийн томоохон төслүүд хөгжүүлж байгаа туршлага байна уу? Магадгүй Монголын зэсийг энэ нутагт нь байжуулаад улсруулад тэгээд магадгүй эцсийн бүтээгдэхүүн хийгээд авах сонирхол байна уугүй юу? Тэр нь ямар бас нөхцөл шаардлага Монголын талаас тавигдах хэрэгтэй болох юм бол гэдэг юм уу? Тийм байдлаар та нэг өөрийнхөө сэтгэлийг хуваалцаач. Монгол улстай бүсгүй замын дагуух гол түнш орны нэг мөн олон жилийн турш найрсаг харилцаа хамтын ажиллагаа өргөжүүлсээр явж байгаа. Сүүлийн жилүүдэд Монгол улсын маш том эрдэс байлгийн маш баялагтай зараас нь хэрэглээ маш өндөр экспорт тасралтгүй нэмж байна. Хятад улс бол маш том улс, маш том хэрэглэгч орн. Олон жилийн хугацаанд олон жилийн найрсаг эрдэс байлгийн салбарын хамтын ажиллагаа өрнөж байна. Хятад улсын хувьд бол манай нутаг одоо Гансум ажил хоёр том зэсийн хайлуулах үйлдвэр. Нэг нь Жинфан компани, нэг нь Баян гэдэг ийм хоёр компани. Хоёр компани жилийн Монголоос дандаа зэсийн баяжмал бол худалдаж авдаг. За бусад компани, бусад арилжааны компаниар дамжуулж худалдаа авдаг байгаа. Жилд бараг сая тонны хэрэгцээ байна. Жишээ баяжмлын хоёр улсын хамтын ажиллагааны хүрээнд бол олон харилцан ашигтай хамтын ажиллагаа улам өрнөж байна. Монгол улсын хувьд бол бид бол цаашдаа энэ харилцаагаа улам өргөжүүлсээр байх болно. Улам найрсаг харилцааны зарчмын улам баримтсаар явах нь Хятад улсын онцгойлон Хятад улсын зүгээс бол өөрөөр хэлбэл улам хэрэглээг өргөн нэмэгдүүлэх, байгаль орчны хүн сэргийлэх, байгаль орчин дээлтэй байх боловсролоор сая таны цаашдын Монголын экспортын бодлогын талаар бол асуух шиг болоо. Нэгдүгээр 3 төрлийн бүтээгдэхүүн түүхээ дэнэх үү, анхны боловсролт их үү, гүн эцсийн байдлаар боловсруулах үү гэсэн асуулт байх шиг байна. Нэгдүгээр бол цаашдын хамгийн санал мэдээж нэмэн өртөг илүү их шингээхийг хичээх нь хамгийн чухал. Тэгээ хоёр талын хамтын ажиллагаа, Монголын зэсийн компаниуд, зэсийн баяжмлын уурхайнууд улам их гүн хамтын ажиллагаа өргөжүүлж, улам нэмэн өртөг шингээх үйлдэл бид бол хамтын ажиллагаад бэлэн байгаа. За ялангуяа шинэ эрчим хүчний салбарын сэргээлт энэ жилийн хамтран ажилд бол хамтын ажиллагааны жишээ нь манай Гансум ажил бол шинэ эрчим хүчний төслүүд бол өргөн хэрэгжүүлж Хятад улсын бол сэргийч эрчим хүчний хувьд тэргүүлэх мужуудын нэг байгаа. Шинэ эрчим хүчний төсөлд бол олон уул уурхайн салбарын бүтээгдэхүүнийг илүү их ногоон эрчим хүчийг хөгжүүлэх, ногоон эрчим хүчийг ногоон эдийн засгийг хөгжүүлэхэд онцгой анхаарч байна.
Монгол улс ч гэсэн ногоон эрчим хүчний салбарт илүү их анхаарж байгаа таашаалтай, илүү тааламжтай хэрэг. Тэгвэл ялангуяа эрчим хүчний болон юуны хөлбөмбөгийг бууруулах хэлэлд бол Монгол улс ч гэсэн амжилт гаргаж байгаад их баяртай байна. Монгол улстай хамтын ажиллагаанд бидний хавьлогонд улам их өргөн хүрээнд агсан түвшинд бол хамтын ажиллагаа өргөжнө гэж бодож байна. Монгол Хятадын хамтын ажиллагаанд ялангуяа Монгол улсын эдийн засгийн чанартай хөгжилд бол зориход бол нэлээх онцгой болж байна. Монгол улс Хятад улс бол маш том зах зээл, ялангуяа бид хоёрын хооронд нийт 4700 км урт хэлээр хэрэгсэн ах トゥ угийн найрамд харилцаат улс орны хувьд бол эдийн засгийн хөргөжүүлэх нийт бол 14 бомбтой хоёр улсын хамтын ажиллагаанд ялангуяа ирээдүйн хамтын ажиллагаанд ч гэсэн өргөн их боломжууд бол их байсаар байна. Хоёр улсын хамтын ажиллагаанд бол маш сайн байр суурийг тавьсан гэж бодож байна. Бид бол өнөөдөр өнөөдрийн хуралд олон улсын хэмжээнд цаашдын өндөр хөгжлийн замд хөгжлийн чанарыг улам ард түмэнд хүргэх талаар бол хоёр талын хамтын ажиллагааны сайн туршлагуудыг бол харилцан суралцаж Монголын бизнесмэнүүд, Монголын аж ахуйн нэгжид, хувийн компаниуд ч гэсэн Хятадын аж ахуйн нэгжтэй хамтран ажиллаж Монгол Хятадын харилцаанд онцгой хувь нэмэр оруулсаар байх болно. Баярлалаа. Монголын экспортын хувьд бол хамгийн төвөгтэй юм гэхээр биднэрт олборлож байгаа бүтээгдэхүүн их байна, экспортлох боломж зөндөө байгаа юм шиг харагдаад байгаа боловч бидэнд ганцхан зовлон юу гэхээр нөгөө бүгд найрамдах Хятадаар улстай хэлж байгаа бомбтууд маань хүчин чадал муутай. Бид нар ухаад гаргаад ирсэн бүхнийг экспортлох боломж байхгүй байгаа нэг зовлон байгаа. Тийм учраас танд энэ асуултыг тавьсан юм л да. Бид нар их хэмжээтэйгээр түүхий бүтээгдэхүүн экспортлсноос бомбтынхаа боломжинд тааруулаад бас нэг боломжийн хэмжээнд боловсруулсан, хагас боловсруулсан ч гэдэг юм уу бүтээгдэхүүн гаргаад Хятадын зах зээлд өгөхөл эвтэйхэн хин эдийн засгийн хувьд өрөөгөөж өндөр байх болов гэсэн байдлаар асуулаа л да. Яг энэтэй адилхан дараагийн одоо шинэ ирээдүйн хөгжилд хөтлөх шинэ ашигт нөхцөлийн төрлүүд маань бас нэг энэ асуудал тулгарсаар байх юм шиг харагдаад байна л да. Жишээ болгоход газрын ховор элемент гэж одоо бид нэр ярьж байна. Газрын ховор элемент маань баяжигдах чанар одоо бидний уламжлалт технологиор гэдэг юм уу, гравитацийн, флотацийн баяжуулалтаар бол одоо баяжигдах чанар айгүй муутай гэдэг юм уу. Маш бага хэмжээгээр баяжуулалт боловсруулалтын төвшин маш олон шатны маш гүн боловсруулалтын төвшин шаардж иж одоо эцсийн бүтээгдэхүүн болдог. Бид нар өнөөдөр бол одоо юу гэдэг нэг 6% магадгүй нэг сайн боловсруулалт 8 10% ч юм уу 10% хүрэхгүй байх л та нэг бага хэмжээний агуулгатай баяжмал гаргаж авчаад өнөөхийгөө бас нэг тээвэрлэл гэж буй асуудал болдог. Гэтэл бид нар чинь ленд локд буюу одоо бас нэг далайд гарцгүй хоёр хөршийн донд хязгаарлагдсан нэг юм газар нутагтай улс орн байгаад байдаг. Бусад зах зээл гарч чадахгүй нэг юм хүндрэл байгаад. Тэгээ би бол юу гэж хараад байна гэхээр магадгүй энэ технологиг хөгжүүлж байгаа, энэ технологийн хөгжилд нэлээд манлайлж байгаа улс орнууд бүс нутаг гэдэг юм уу. Ямар технологиг бас нэвтрүүлэх боломж байгаа гэж Монголыг харж байгаа бол магадгүй агарын замаар бид нар нэлээд гайгүй боловсруулсан, нэлээд уур багтай болгоцсон, нэлээд үнэтэй бүтээгдэхүүнийг экспортлох шинэ бас боломжууд бий болж байгаа юм шиг байгаа да гэж харж байна л да, гэж сонирхож байна гэх юм уу. Тэгээ энэ талаар бас магадгүй санал бодлоо хуваалцаач гэж хатагтай Меган Кларкаас хүсэж байна. I think this is a really good question because it's a fundamental decision how far down the value chain that you go. So let me explore some of the new technologies that I think are definitely worth looking at. So one of the areas that is expanding very fast is 3D printing and using quite cold techniques, lasers, using powder techniques to anneal new metals, new materials. This provides a wonderful opportunity because the product is a powder product and then allows you to do a very high value product in separation. So the question for Mongolia is how far down do you want to go? And then second, so there are, I think, good opportunities for new industries. So you think of the battery industry, but also the electronic industry, the powders for new alloys, for new materials that have extremely high value. For example, we add scandium to some of our alloys to make them stronger. And these small amounts can be extremely high value
in engine parts, you need the platinum grade. So there's lots of opportunities. So that's the new industries and what choice you make to support those new industries. But secondly, the partnerships. So just an example, 2 weeks ago, President Widodo from Indonesia visited Australia, met with our Prime Minister, and Indonesia is the largest producer in the world of nickel. Australia is the largest producer of the world in lithium. But Australia, like Mongolia, is just starting to look at how we go down that value chain. And as a result of this meeting, certainly a partnership or MOU to work with Indonesia on supporting them in their growth of their electric vehicle industry. So they want, at least 1 million electric vehicles. They want a similar amount of motorcycles as well. And this partnership then will facilitate Australia to go further down the value chain in a major partnership. So I think your question is fundamental to the policy and the growth of new industries, the opportunity for the growth of new niche industries, very high-tech industries, very high-tech value. And as you mentioned, that may even be able to be exported on small quantity basis via a different route. So many countries are working on this. We've also seen the stimulus, the Inflation Reduction Bill in the US, some $400 billion roughly of support, including taxes. What's interesting around that is the designer of that bill, John Podesta, estimates that there'll be at least another $600 billion of industry investment to support that, for over $1 trillion investment in new industry, in industry and manufacturing, and the transition decarbonisation. So the opportunity is certainly there, I think, to explore, and I think it's a fabulous question for Mongolia to look at, both industries but also partnerships that help get Mongolia there. За баярлалаа хатагтай мэгэн. За энэ сэдвээ дахиад жоохон үргэлжлүүлээд гэдэг юм уу, үргэлжлүүлээд ярил ураны хувьд ягаад энэ сэдвийг үргэлжлүүлээд гэдэг юм уу, түрүүнээс хойш ингээд ихэнхэн хөндөд байна гэхлээр ер нь энэ сэдв маань өөрөө шинэ уранч тэр газрын ховорч тэр. Тэгэхээр биднийг бас зөвхөн энэ заалан цугласан мэргэжлийн хүмүүс болон одоо энэ салбарын төсөөлөлтөй ойлголттой хөрөнгө оруулагч гэдэг юм уу, бусад технологи нь хөгжиж улс орнуудын төлөөллүүд биш. Биднийг бас олон нийтийн сүлжээгээр бас нийт ард түмэн маань үзэж байгаа бах. Тэд нар маань мэргэжлийн гэдэг юм уу, одоо энэ салбарын нарийн ойлголт байхгүй болохоор тэд нарт бас тодорхой хэмжээний ойлголтыг өгч гинсэн мэддэг мэргэжлийн улсууд ирсэн дээр нь гадны энэ хүмүүсийн бас салбарын талаарх ойлголтыг бас нэг жоохон ч гэсэн хүмүүстэй хүргэж хийсэн гэсэн байдлаар энэ асуудлыг хөндөд байгаа юм. Жишээлбэл одоо ураны тухай одоо манай нийгэмд бас нэлээд их маргаан шүүмжлүүд өрнсөн. Тэгээ одоо эцсийн цэг ерөнхийдөө тавигдах тал руугаа болж байна. Тэгээ энэ дээр дахиад нэг баталгаажуулалт асуучаад одоо Орано группийн хувьд Бадрах энержигийн хэрэгжиж байгаа энэ төсөл дээр юу гэж суух гэдэг нь гэхэлэр бид нар ямар нэгэн байдлаар ард нийгэмд байгаль экологид хортой эсвэл одоо цэцэргийн нөлөөтэй тийм бүтээгдэхүүн үйлдвэрлэхгүйгээр шар нутаг буюу баяжмлаа аваад гарна гэсэн зорилт тавьж байгаа. Тийм байдлаар төслийг хөгжүүлж байгаа. Тэгэхээр тэрний дараагийн шатны боловсруулалт хаана яаж хийгдээд тэнд ямар юм болох нь бол бидэнд хамаахгүй байж болно нэг талаасаа. Нөгөө талаасаа бидний гол нь сонирхох гээд байгаа юм юу гэхээр тэр газрын дор уусган олборлож байгаа технологи яг ийм учраас ийм бүтээгдэхүүн гараад энэ ийм болоод эцсийн дүндээ хаана очиод аюултай юм болдгийм бэ гэдэг нэг улаан шугам гэдэг юм уу, нэг заагийг зааж өгөөд. Тэгээд тэр хүртэл Монголд болон Орано группэд ямар байдлаар эдийн засгийн үр ашиг нөлөө нийгмийн эдийн засгт үзүүлж байгаа нөлөө нь ямар хувь хүртээмжтэй байх боломжтой вэ гэж та төслийнхаа талаар нэг тайлбар хийх үү? Thank you.
It's a good question. In fact, yes, uranium is new for Mongolia. But we have been here for, as I said earlier, for 25 years now. We have worked a lot with the local communities. We have implemented, as I said earlier, a pilot plant in 2021 and 2022 that has allowed us to welcome more than 700 visits on site. Students, school, teachers, local representatives and national representatives, experts, the Mongolian administration, all have visited the site. And they have seen by themselves, with their own eyes, the activity we were developing over there. And that has, I believe, created a lot of confidence. Uranium is new in Mongolia, but it's not new worldwide. In fact, the technology we aim at using in Mongolia is well used for many years on other countries like Kazakhstan, which produce 40% of the uranium needs worldwide, also in Uzbekistan. So this is not a new technology that we are using, and we are using it under the regulation of Mongolia, under a strict control from the Mongolian administration, and with independent bodies which implement their surveillance on our activities. So far, we have mined 10 tons of uranium during the pilot life, with absolutely no leakage, with absolutely no consequences on the humans and on the environment. And that has been acknowledged by the independent bodies who control us. So this is new, but this is under control. And we will certainly be able to, we will certainly need to educate, to continue to educate in the future, and to continue to communicate in the future in order to create confidence. I believe that it is a big source of diversification for Mongolia. It's a big opportunity for Mongolia, and therefore it is worth developing this amount of energy in terms of education, in terms of communication, to create confidence and to fight against false information. A lot of false information have been circulated under the social network, and we are communicating on that. The government is also supporting us on that, and this is very good. And I believe that in the future, like we did in all other countries, and we went through the same process in France, in fact, where we were mining uranium. We went through the same process in Kazakhstan, in Uzbekistan, in Niger, in Canada, in US, and we convinced and we created confidence. There is no reason why here in Mongolia it should not work. We are quite confident. It's as I said, this new mineral is a very good source of diversification for Mongolia. We were talking about global warming earlier. In fact, the global warming situation has triggered clearly a new start for nuclear power, because electricity from nuclear power is CO2 free. So it's clearly part of the solution along with renewable energy. And electricity from nuclear power is stable stable electricity with a long-term visibility on the cost of this electricity, and clean electricity. That's why it's also, and I believe this is the view of Mongolia today, it is good to start this nuclear industry development, and which the mining step is the first step, which will probably create the appropriate environment in terms of expertise development, in terms of regulation, in terms of knowledge, the right development to further develop this industry in Mongolia.
Баярлалаа. Уучлаарай, үргэлжлүүлээ асуучих. Дараагийн асуучих гэж бодож байсан асуудлыг маань бас өөрөө яриад эхэлчихлээ. Тэр нь юу гэхээр инхийн зорилгоор цөмийн эрчим хүчийг ашиглах тухай асуудлыг хөндлөлтөө. Бас манай нийгэмд бас энэ асуудал нэлээд хөндөгдөд авсан. Та бас энэ суугуудаар явж байгаа мэдээллүүдийг зарим нэг нь анзаарсан л байх. Монгол улс одоо ийм цөмийн станцтай, атомын цахилгаан станцтай байх шаардлагагүй. Ганцхан станцтай байвал Монгол улс бүх эрчим хүчнийхээ хэрэгцээг хангахчаар юм байна гэдэг асуудлууд явсан л да. Гэхдээ мэргэжилтний хувьд та энэ дээр бас нэг өөр юм байр суурь хэлж байгаа. Бид бол нийтлэг байдлаар ямар ойлголттой байгаа гэхээр шар нутгийг цааш нь боловсруулах үйл ажиллагааг Монгол улсын газар нутагт хийлгэхгүйгээр шар нутаг хэлбэрээр нь экспортлно гэсэн л бодолтой байгаа. Хэрвээ бид нар цөмийн эрчим хүчний станцтай гэдэг юм уу цөмийн эрчим хүч үйлдвэрлэхээр болох юм бол дараагийн шатны боловсруулалт тэргүй хийгдэж таарна. Мэдээж тэрийг одоо хөлийн чандад боловсруулчаад дараад нь эрчим хүчний төлш болгож импортлж оруулж ирээд станцт төлнө гэсэн ойлголт бол ашиглах гэсэн ойлголт бол байхгүй байх. Хан дээр нэг тодорхой нэг мэргэжилтний байр суурь хэлээч. Okay, that's a good question. First of all, we mine yellow cake, you're right, that's the first raw material extracted, which is immediately transformed in what we call uranium oxide on site, which is the proper condition for transportation. Then the uranium is transformed through many industrial steps in order to be used in a nuclear power plant. It is first converted, enriched, then nuclear fuel are manufactured. This nuclear fuel is then used in a nuclear power station. Those industrial installations are very limited worldwide. Therefore, every country which is using nuclear power is not obviously obliged to master the whole value chain of nuclear to be able to use this energy, this source of energy. So it is a very good thing that Mongolia can produce uranium in the future. But even without mastering the intermediate industrial step, which will lead to using the enriched uranium in a power station, Mongolia will have the opportunity to welcome a power station in the future. Not probably in the near future, but on a mid or long-term future. If you take a town like Ulaanbaatar, it is not a big power station that is needed in Mongolia. It is most probably a medium or a small size power station, what we call SMR, small modular reactors. Those reactors are still under development. They are not yet commercial, but they will certainly fit in Mongolia. And there is many projects on small modular reactors from different countries. And those, but to use this type of reactor in Mongolia, you will not need to master the whole steps of the industrial chain, value chain of uranium, but you will need to have the appropriate environment in terms of regulation, in terms of safeguards, in terms of expertise, in terms of waste management, because then when you use the uranium on your power station, you will have to deal with the waste coming out of the power station. They are limited, but they exist anyway, which is not the case for the mine. So many things which will have to be developed, mainly on regulatory side and expertise side, in order to welcome a power station. But this is not impossible at all. And I believe this is probably a good move for Mongolia on a mid or long term,
as Mongolia is already developing renewables today, this is part of the transition that all countries need to do facing this global warming situation. За баярлалаа. Бид нар жоохон цагаас орж ихсэн бас тэрнийхээ дагуу бас цагаас жоохон хоцорчих шиг боллоо. Тэгээд ер нь бол ярилцаад аюул зөндөө сэдв байгаа. Гэхдээ ямар ч байсан нийгэмд гэдэг юм уу ерөнхий ойлголт өгөх хэмжээний бас дээрээс нь цугласан хүмүүст бас нэлээд дараагийн ярианы сэдв бидэд гаргаад өгөх шиг боллоо. Тэгээд хүрэлцэн ирсэн панелистуудаа баярлалаа. Та бүхэн бас энэ сая яригдсан сэдвүүдээр чинь манай энэ сэтгүүлчд болон бусад холбогдох хүмүүс та бүхэнтэй нэг үргэлжлэл уулзаад бас нэрвчсэн мэдээлүүд авахыг хүсэх байх. Тэгээд чуулганы үйл ажиллагаанд бас амжилт хүсье. Хэлцүүлэгт оролцсон та бүхэндээ баярлалаа. Хэлцүүлэгт оролцсон хүндэт зочид болон хэлцүүлгийн модератор Уул Уурхай хүнд үйлдвэрийн яамны Уул Уурхай бодлогын газрын дарга Мэнд баяр танд баярлалаа. Одоо бид 14 цаг 50 минут хүртэл завсарлага авч байна. 14 цаг 50 минутаас нэгдсэн хуралдаан үргэлжлэх болно. Та бүхэндээ завсар мэдээлэл дамжуулъя. Чуулган өндөрсөний дараа 19 цагаас Шангрила зочид буудлын ballroom-д хүндэтгэлийн хүлээн авалттай тиймээс эрх мөндөд зочид та бүхнийг хүрэлцээр нөх хэмээн урьж байна. Энэхүү хүндэтгэлийн хүлээн авалтанд оролцохдоо та бүхэн өөрийн мандатыг биедээ авч явна гэж зөвлөж байна.
Хилцэх энэ хилцүүлгийн модератор оюу толгой компанийн хамтын ажиллагаа мэдээлэл харилцааны газрын ерөнхий менежер Лавга, панелист Монгол Улсын хурлын дэд дарга Одон Туяа, нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумья Вазар, Сингапурт төвтэй Аз номхон далайн бүсийн дэд бүтэц байгалийн нөөцийн салбарын захирал Изабел Чаттертон, Компананс Property Network компанийн гүйцэтгэгч захирал партнер Ричард Тайхман, Mirva компанийн гүйцэтгэгч захирал Susan Lloyd Horvitz, China First Highway Engineering компанийн ерөнхий менежер Joe Youngshan-рыг тайцнаа өрж байна.
За үдээс хойш Монголын эдийн засгийн форумын 2 дахь өдрийн чуулганд хотын асуудлаар хуралдаан чиглүүлэх болсондоо баяртай байна. Тэгэхээр бас наадмын өмнөхөн энэ 7 хоногт Улаанбаатар хотын маань Сэлбгол үерлэж бас олон айл аж ахуй нэгжүүд бол их хэмжээний хохирол амссан юм бас харамсалтай өдрүүд өрнөж бас нийслэлийн хамт олон нийслэлийн засаг захиргааны байгууллагууд онцгой байдлын газрынхан маань бас уртсгсан цагаар энэ хохирлыг бууруулах за мөн цэвэрлэгээний ажил дээр ажиллаж байгаа шиг байна. Тэгэхээр хотын дараагаас эхний асуултаа ер нь цаг үеийн байдлаар нэг товчхон мэдээлэл аваад бүгдээрээ хотын хөгжил гэдэг сэдв рүүгээ орж идэхүү бас хуралд ирсэн гадныхаа зочдод нөхцөл байдал ямар шүү байна гэдэг дээр та нэг товчхон бид бүхэнд рапорт өгөөч. Баярлалаа. Одоо зөвхөн тий. За хүрэлцэн ирсэн та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Монгол Улсын эдийн засгийн форум 2010 оноос хойш ач холбогдол өндөртэйгээр зохион байгуулж ирсэн ийм төвхтэй одоо үйл ажиллагаа. Тэгэхээр өнөөдрийн энэ эдийн засгийн форумд бас гадаадуудын олон хөрөнгө оруулагчнаар бас хамтын ажиллагаа эрхэлдэг ийм байгууллагууд бас оролцож байгаа нь бол олзуурах хөштэй бас сайхан ийм зүйл болж байна гэж хотын дараагаар харж байна. Хоёрдугаар Улаанбаатар хот бол ер нь манай улсын эдийн засгийн тал орчим хувийг дангаараа бүрдүүлдэг. За мөнгөний эргэлтийн бараг 88 орчим хувь. За хүн амын 50-аас дээш үгээд ингээд нийгмийн эдийн засгийн статистик талаас эдийн засгийн талаас харахаар бол хамгийн том одоо цогцлбор ийм одоо төв бол манай Улаанбаатар хот. Хамгийн их одоо бизнесийг шингээдэг, хамгийн их бизнесийг одоо бас дэмждэг газар бол манай Улаанбаатар хот. Тэгэхээр өнөөдөр цагийн байдлаар бас 7 сарын 1-ээс хойш орсон борооны улмаас Улаанбаатар хотод нүүрлээд байгаа бас энэ асуудал бол нүүр усны одоо асуудал, гамшигын асуудал. Тэгэхээр манай Улаанбаатар хотын Сүхбаатар дүүрэг, Чингэлтэй дүүргийн хорооны иргэд, за Хаанул дүүрэг, Сонгоорхон дүүрэг гэх төвийн 6 дүүргийн дүүрэгт ер нь бороо усны хэмжээ бол одоо бараг 66 оны төвшнгөөс харьцуулахад бол тэр төвшөнд усны үерийн байдал бол ирсэн гэдэг мэдээллийг өгч байгаа. Тэгэхээр энд бол нийт одоо бараг 60 мянган байна уу та бас хард иргэдийн өртсөн айл өрхүүд иргэн одоо өртсөн олон 10 аж ахуй нэгжүүд бас өртсөн. За тэгээд одоо хохирлын үндэгээг тогтоох ажлаас гарсан эрсдлийн үндэгээг тогтоох ажлын хэсгүүд дүүрэг дээр одоо байгууллаад тэгээд нийслэлийн секторын 5 газар одоо бас эргэж нэгдэхтэй улсын онцгой хэмжээ танилцуулах юм өргөт явж байгаа. За ер нь бол хүндрээд байгаа асуудал бол байш орлуудаараа байна. Гэрэл цахилгааны асуудал, усны асуудлаас эхсүүлээд. Тэр энэ нөхцөл байдлыг богино хугацаанд ялангуяа улсын баяр наадмын өмнө хэвийн хэмжээнд оруулахаар одоо нийслэлийн төрийн захиргааны байгууллага, нийслэлийн онцгой комисс, цагдаагийн байгууллага гэдэг ер нь агентлагууд бие бүрэлдэхүүнээр бүрэн одоо хүчин шилээр 24 цагийн турш ер нь 20 өдрийн 24 цаг гэсэн ажиллаж байгаа цаг нь ажиллаж байгаа. За хохирлын хэмжээ бол хараахан гараагүй байна. Тэгэхдээ ер нь үерийн нөхцөл байдал амаргүй ялангуяа Сэлбголын үерлэж байгаа төвшин бол ер нь 1900 бараг 66 82 оноос хойш гараагүй төвшин. Сүүлийн бараг 50 орчим жил гараагүй төвшин. Тэгэхээр энэ голын голдрол дотор одоо байшин барих асуудлаас эхсүүлээд за газар олголттой холбоотой асуудлаас эхсүүлээд ер нь хот төлөвлөлтийн асуудлыг бид нар сайн зөв төлөвлөж энэ иргэдийн өмч хөрөнгө амнасыг одоо хамгаалахгүй бол Улаанбаатар хотын тулгамж байгаа асуудлыг хамгийн одоо эренбийн нэг дээр бол одоо хот төлөвлөлтийг засч янзлах ийм цаг нь болцсон байна гэж одоо хэлье. Нэг баярлалаа. Тэгэхээр уур амьсгалын өөрчлөлтөд холбогдуулаад бас 60 жилийн өмнө болж исэн шиг гамшиг бас эх жилүүдэд илүү ойрын хугацаанд ингэж давтагдах магадлал их байж магадгүй гэж бас ирсэн гадны зочдтой сүүлийн 2 хоногт бас ярьж байлаа. Тэгэхээр дэлхийн хотууд бол ийм байгалийн гамшиг болон бусад эрсдэлт хүчин зүйлүүдээс өөрсдөө хамгаалсан сайн төлөвлөлтийг хийж ирсэн байдаг. Тэгээ Одонтуяа дарга маань бас ер нь бол та нийслэлийн Баянгол дүүрэг дээр ажиллаж ирсэн, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд ажиллаж ирсэн туршлагатай хүний хувьд ер нь хот төлөвлөлтийг барууны орнуудаар яг суур асуудлаа яаж хардсан бэ? Одоогийн байгаа бидний баримт бичиг яг энэ Улаанбаатар хотын маань өрсөлдөх чадварыг өрсөлдүүлэхээр бусад одоо ижил төстөө бүсийн хотуудтай өрсөлдөхөр хэмжээнд байна гэж та хардаг уу? байна.
За тэгэхээр энэ форумд оролцож байгаа бас гадаадын олон хүмүүсээ энд бас нэг тодорхой мэдээлэл өгсөн зүг бах. Эхлээд өнөөдөр Улаанбаатар хотод гарч байгаа энэ бэрхшээл асуудлууд юунаас болсон бэ? Бид нар ямар зүйл дээр алдаа хийсэн бэ гэдгээ хүлээн зөвшөөрөхгүйгээр цаашаа явах юм бол улам л их одоо энэ алдаан дээр одоо энэ алдааныхаа балчигт бол намаг нь чигднэ гэсэн үг. Бидний алдаа юу байсан бэ гэхээр Монгол хүмүүс бол анханасаа нүүдэлчин соёл иргэншилтэй хүмүүс. Хаана хамгийн гоё байгалийн сайхан газар байна, тэнд очиод буудаг. Дандаа тэндээсээ нүүхтэй тэрийгээ сайхан одоо цэвэрлж янзлаад байгаль экологтой бас ийм хүндэтгэлтэй ханддаг хүмүүс. Хот төлөвлөлтийн хувьд бол Монгол хүмүүс үнэхээр одоо энэ дээр бүр яаж ч одоо бэлдээд бид нар бол одоо хол хоцорсон ийм хүмүүс байгаа. Тэгээд өмнө нь бол 1921-ээс 90 он хүртэл бол бас бид нар гадаадын одоо хот төлөвлөлтийн менежерүүд ирж одоо хотыг төлөвлөж исэн Хятадаас, Оросоос, Германаас ч. Гэтэл 90 оноос хойш өөрсдөө төлөвлөх гэж оролцсноор энэ бүх алдаа завхрал гарсан. Энэ бүх алдаа завхрал. Би юу хэлэх гэж байна гэхээр дэлхийн хотууд бол дандаа хаана сайн төлөвлөдөг одоо инженерүүд байна, сайн төлөвлөдөг хот төлөвлөгчдэр тэрийг бүр хэдэн зуунаараа одоо авч ирсэн. Одоо манай энд бас Австраас ирсэн зочин байна. Австри хот бол Вена хот бол бас л олон зуун жил хамгийн мундаг дэлхийн шилдэг төлөвлөгч нарыг авчирж хотоо бий болгож ирсэн. За би Санкт Петербургт сурч ирсэн. Тэнд бол бас л Европоос хамгийн одоо шилдэг хүмүүсийг л авчирж ирсэн. Тэгэхээр бид бол өнөөдөр Монгол улс энэ Улаанбаатар хотоо бид нар төлөвлөхдөө бас энэ дэлхий дээр байгаа хамгийн сайн мэрэгчлэтнүүдийг авчирж энэ хотоо төлөвлөөгүйгээс болоод энэ одоо алдаа завхрал гарсан. Өнөөдөр Улаанбаатар хотыг зүгээр бид нар аваад үзэхэд яг Улаанбаатар хот гэхэр өөрийн өнгө төрх юу юм бэ гэхээр байхгүй. Жишээлхэд одоо хүмүүс Хонконг гэхээр бүх хөрөнгийн биржүүд байна. За Вена байна. За одоо бид нар хар хорин хот гэд хийх гэж байна. Хүмүүс бодоход гоё аялал жуулчлалын хот ч гэдэг юм уу. Энэ бүх зүйлийг бид нар тодорхой болгох хэрэгтэй. За манай дүүргүүд гэхээр бүгдээрээ л нэг олон гоё тийм хайрхан, ийм хайрхан гэдэг дүүрэг. Гэтэл энэ дүүргүүд маань бас бүгдээрээ төрөлчих хэрэгтэй. Ажил дүрийн орион, аялал жуулчлалын орион ч гэдэг юм уу. Ингээд энэ бүх зүйл чинь өөрөө дэлхий дээр хуйлтай байхгүй хот төлөв. Тэгэхээр би бол ардчилсан намын хүн сөрөг хүчний энэ дээр асар шүүмжлэлтэй ханддаг. Тэгэхээр бид бол одоо хот төлөвлөлт дээрээ сумын азар дарга одоо гадаадын мундаг мэрэгчлэтнүүдийг авчираад бид нар ирээдүйн хотоо үнэхээр одоо зөв төлөвлөхгүй бол үнэхээр энэ хот бол маш аюултай. Хүнээ эргээд сөнөөх хэмжээний ийм аюулд орсныг саяны хэд хоногийн үеэр бол бас харууллаа. Тэгэхээр бидний гол алдаа бол энэ олон жижиг олон асуудлыг ярихаасаа илүү бид нар одоо энэ яг мэрэгжлийн өндөр түвшинд энэ чиглэлээр метро барих бол метрогийн мундаг барьдаг. Тэр дүүжин тээвэр хийх гэдэг бол тэрийн сайн хийдэг. Энэ эрүүл аюулгүй орчинд хүмүүсээ амьдруулах энэ гоё хотыг одоо бий болгох хэрэгтэй маа. Тэгэхээр баярлалаа танд. Монголын эдийн засгийн форумыг заалнаас үзэж байгаа болон телевизээр үзэж байгаа хүмүүс маань Mongolian Economic Forum гэдэг аппликейшнээр бас энэ салбар хуралдаанд асуултаа ирүүлэх боломжтой байгаа. Дараагийн асуултыг би Isabel-ээс асууя. Тэгэхээр олон улсын I'll switch to English. Isabel, Ulaanbaatar city has half of Mongolian population living and working here, contributing about 70% to the GDP. And we are now, for many parliament sessions and city mayors have said that we can't develop the city with public funding alone. We need the help of private sector. We need facilitation and private-public partnership. And Mongolia just revisited our PPP law, which is going to kick in effect this year. What are some potential partnerships and financing opportunities the corporation is looking at working with the subnational government? So thank you, and thank you for having me here today. We have supported subnational governments and cities and municipalities for decades in IFC. We believe firmly that the best support we can provide to cities is to gradually help them become subjects of credit in a prudent,
public finance framework, a borrowing framework. We've been extremely fortunate to form long-term partnerships with cities, including not only investment in the city, but also advisory services and general knowledge management services as well. To give you a couple of examples, we worked with the city of Izmir in Turkey since 2010. We've provided over $410 million worth of financing across a large number of projects, going from wastewater treatment plant, transportation, smart traffic systems, etc., etc. We like to develop long-term partnerships with cities and support them grow to become credible subjects of credit. Second, we believe firmly that it is in the interest of the citizens to have a city that has an important, robust percentage of own revenues, so that it actually doesn't depend 100% from the national government. And we are actually able to look at commercial revenues coming from infrastructure projects. To give you an example, in the city of Bogota in Colombia, we support the city in two projects. One was a cable car that is part of the urban rapid transit system. It's a system of buses. It's very well known globally because it's the bus rapid transit system that carries the highest number of passengers globally today, over 3 million people. The city has about 8 million who live within the city and 3 that commute in and out. We finance the cable car in one of the cities that takes people to the top of a mountain that used to be an informal population. We also finance one of the lines, the Caracas Sur line of the rapid system. So that's another example. We finance about $140 million. We also have a partnership. Another partnership that we had with the city of Lima in Peru was interesting because we started providing knowledge, and we started by supporting them look at their total ability to borrow. And we were able to help them do some shadow credit rating, and we were able to support them with investments as well. Overall, I think we don't have to go very far. An example within the region is the city of Bhubaneswar. Bhubaneswar is the capital city of the state of Odisha in India. We've been collaborating with the city since 2012 with, again, a large number of projects, including projects in the health system. So very often cities have the obligation to provide education and health services. So overall, I believe that in helping the municipalities become subjects of credit within a prudent public sector borrowing framework is the best thing we can do for the citizens. Thank you. Richard, we were just discussing before the panel that when you came to Mongolia, you saw a lot of cranes in Ulaanbaatar city. And I think our municipality city's new slogan and how we want to promote and attract tourists to Ulaanbaatar is City of Nomads. So it's a new slogan on top of Welcome to Mongolia, which is a country's theme for the next 2 years. But when I live and work in Ulaanbaatar city for the last decade, we still see construction cranes. So sometimes you feel like this is a city under construction, and it is the product of our last 30 years of democracy journey. And working in similar developing countries and having some experience setting up the Green Building Council in Mongolia, how do we start to make the change of, start building green buildings so that the construction industry and the, real estate developers can pick up? Can you share some of the opportunities you see in Ulaanbaatar? Yeah, thanks a lot. Thanks for Welcome Mongolia. I think it's a great place to exchange minds and to bring international experience to here. First of all, I wanted to just briefly, because it was so touching, and I already heard in Europe about the floods here in Ulaanbaatar, tell everybody that unfortunately I have seen it in many other cities. That's just one effect of the climate change. We will have many more extreme weather events, and that goes in both directions. So you have too much water, you have
no water, you have temperatures rising, and we have to adapt. And I think what is very important is also this aspect of resilience. So, and unfortunately I've seen it in the case of Zagreb, where also a river runs through, and then there was zoning and rezoning, and then there was partly activity in the so-called red zones, and of course then again the poorest were hit by these events. So it's not typical for here, it's unfortunately our climate changing, and I come from a landlocked country as well as Mongolia, and I don't know the exact dates or the facts here, but in Central Europe the temperature is already around 1.7 degrees above the long-term average. So all of that brought me a long time ago to get involved in what we call green building. This is resource efficient building and operating of real estate. And in my business, I'm a commercial real estate developer. I tried to bring in these goals with economic feasibility. And one way which then I saw is that let's not reinvent the wheel every developer, let's find a platform and exchange our experience, because we don't have a lot of time, see what has worked well, and then try to also, of course, get in contact with both science and the administration and the government. The Green Building Council started about 30 years ago on a global scale, and I founded that in Austria and Slovakia, in a few countries in Central Europe, and we were quite successful in showing best practice examples and doing that. So when I came here the first time 5 years ago as a tourist, as I said, I traveled your country and I saw that there's a beautiful environment, and of course as a developer I saw a lot of cranes, but I did not see yet these ideas of resource efficient construction and operating. So this is what I try to promote here, and I think just from my experience with Open Welcome and also the ability to survive in such harsh conditions, I think Mongolian people are per se very resource-minded. They had to be always. So let's bring other examples, new technologies, and let's there will be a lot of construction still going on. Let's do it the right way and do better buildings for a better future, basically. Yeah, and for more resilient cities, I think. Susan, we were chatting yesterday, and you have told me that you actually took the time to look at our city's 2030 plan, which is our midterm plan, which is a master document that Ulaanbaatar city is relying on. Given your experience in the development sector, real estate development sector, what are the key traits of successful public-private partnerships for thriving cities? Thank you very much, and it is a great pleasure to be here. Thank you very much for the invitation. And Richard and I were talking before. I was the chair of the Green Building Council of Australia for a decade, and I can thoroughly recommend it as a way to really emphasise green construction and to improve standards of sustainability in the built form. I did take the time to read the 2030 plan, and I would say that it is a very ambitious plan with some great ideas in it. The ideas around building a green belt around the city, the ideas around creating satellite towns within the urban environment. Granted that it's probably impossible to reverse urban migration into this city, but we can probably disperse employment and quality living environments with different specialties within the urban environment. And in the implementation of that plan, citizen participation, I think, is very important, and that's a hallmark of good planning systems around the world, that people, the citizens of this city, get a say in how their city is developed. And clearly,
this needs a lot of capital. And so thinking about how the many things that need to be done around transport infrastructure, around education, around health, around building these satellite cities with the different specialties, public-private partnerships are essential for funding that into the future. And I think it would be no surprise to anybody here or listening online that very many public-private partnerships all around the world, including in the US, the UK, Europe, and Australia, a vast majority of them are over time, over budget, and not a small number end up in litigation. And setting them up for success is absolutely critical. And what it looks like to set them up for success is a fascinating study done by the Harvard Business Review that looked at 14 PPPs in Europe over the last decade, of which 8 were over time and over budget and ended in litigation. And the key finding after much research around talking to participants on both sides of the public and private connection was that the instinct is to go for a very watertight contract. And as soon as something goes wrong, you reach for the contract and you end up in a dispute. The successful ones, yes, they had a good, solid contract, but they also spent a lot of time up front between the parties talking about what their individual goals were, how they would deal with the dispute before reaching for the contract and the litigation, and creating a framework to work through the issues that will undoubtedly arise. And so as there is new law coming in on PPPs in this country, I would strongly encourage that that's an important thing to do. And one last comment just to make around flooding. You're absolutely right, the comments made before, that this is a global issue that is exacerbated by the twin forces of urbanisation, whether well planned or not, and climate change. In Australia, for example, February a year ago, the entire average rainfall of February fell on Brisbane, which is a city in Queensland, in one day. And there is no way that any urban environment, no matter how well planned, can actually cope with that volume of water in that time frame. So further planning as we build out urban environments around the twin forces of climate change and urbanisation, absolutely critical. And one final thing, that we've been talking a lot about execution in the various different panels, and there are some very basic things that do need to be put in place here around zoning. Absolutely, as Jennifer Nason said in her remarks earlier, laying the table, getting appropriate zoning restrictions and legislation that are transparently and consistently and accountably applied is absolutely foundational to good urban planning. Thank you, Susan. Director Joe, your company has worked on big construction and almost mega projects, Beijing, Shanghai, fast rail network, and Mongolia and China. We recently had our Prime Minister visit China, and there are few areas of partnerships, especially on big projects, that Mongolia has identified. But I think it's fair to say that last couple of years it really hasn't materialized compared to some of the other countries that are participating in the Belt and Road Initiative, especially compared to Southeast Asia to here. So what are some concrete next steps and timelines, projects that you are looking at with Ulaanbaatar City, and what mechanisms that makes this work from your experience? So thank you, sir. And it is my great honor to be here to participate. This is the great forums. And to answer your question, I just let me first introduce our company. Our company is the biggest subsidiary company of CCCC. CCCC in the world construction company, we are number 1 in Asia, number 3 in the world, and China First Highway is the accounting almost 70% of CCCC. And then our company have 25,000 engineers, and in fact, this year, 2013, is also our company established 60 years.
We have a long history. And even in China, the highway and the expressway, the technical standard is written by our company. So, and in around the world, and we have 150 countries, we have branch company or branch office. And even in China, we finished the expressway, almost we finished 15%. The exact figure is almost 52,000 kilometers. And we finished the bridge is almost 8,000 bridge. Tunnels we finished almost now is 1,800 kilometers. Our company in the from the planning, from the design, construction, and also operation, and even financing, we have good experience, not only in China, also around the world. And so this is the reason. And also you know, recently and for the past few years now, the two countries, China and Mongolia, the relation become better and better. And even for the past half year, Excellency Mr. Mayor also visited China 2 times. He just tried to find the solution for the city disease, and like traffic jams, like public facility scare, and also the environment control, and also and even for the river treatment. And then, you know, with our company have a serious discussion. In fact, you know, for the construction, that is the from the figure you can know even from our projects, the figures, you know, we have good experience and capability. And then now we have, after our discussion and also serious discussion with the government, we found that now for the traffic, city roads, and first planning, and then city road and public facility like school and hospital, and even the environment control. That is our fields. And now, two countries the relation become better and better. And now, the mayor really try his best that want to just find a solution. So we now is under such good environment. So I think this is our opportunity, and we think we have enough ability, and to together development with the city, with the country, and with government development together. This is what I say. Okay, thank you. Thank you. Сая Жөө захирлын хэлж байгаа энэ хамтын ажиллагааг бас хотын дараагаас илүү бас тодруулж сонирхмоор байна. Хятадын энэ томоохон төрөмчд үйлдвэр дэлхийд даяар бүтээн байгуулалтын ажил хийдэг. Тэгэхээр сая 6 сард болсон ерөнхий сайдын айлчлалаар бас хотын дэд бүтцийн төслүүд дээрээ бид бүхний одоо хот руу хөрөнгө оруулалт татах талаар та ямар ажлууд төлөвлөж гэрээ хилцээр хийсэн талаараа бидэнд хуваалцаач эдийн засгийн форумын зочдод. За одоо хөрөнгө оруулалт хөгжлийн асуудлыг бас ер нь ярих цаг нь болсон гэж бодож байгаа. Өнөөдөр Улаанбаатар хотод бас нүүрлээд байгаа саяны энэ үер усны асуудлууд хүм сануулга гэж ойлгож байна. Бид нар авах ёстой арга хэмжээг үе шаттай хөрөнгө санхүү зөв гаргаж тооцож мэрэгжлийн инженерүүдтэй нийлж гадаадуудын зөвлөхийн багуудтай хамтарч Улаанбаатар хотын төөр урсж байгаа солив боолын хөгжүүлэлтийн далан байгууламж, ард иргэдийн ая туухтай байх ногоон байгууламж өхөө юм далан одоо барьж байгуулах ажлыг эхлүүлнэ. Энийг үл эхлүүлнэ.
Хоёрдугаар туулгалын хөгжүүлэлтийн асуудлыг бид нар эхлүүлэх ёстой. Ер нь дэлхийн улсууд гол дагсан эдийн засаг гэж ярьж байгаа сүүлийн үед дэлхийн хотууд. Тэгэхээр гол дагсан эдийн засаг бол Улаанбаатар хотын эдийн засагт ямар хэмжээний одоо хөрөнгө санхүүг босгож ирэх вэ гэдэг нь өөрөө маш сонирхолтой бөгөөд хамгийн одоо хотын тулгуур одоо болсон ийм төслүүд байна гэж харж байгаа. Та бүхэн бол дэлхийн олон хотуудаас очиж үзсэн, дэлхийн олон хотуудад ч бас амьдарч байгаа ийм төлөөллүүд бас байгаа. Гол дагсан түүний одоо аюулгүй байдлыг хангасан байгууламжийг зөв зохистой шийдэж ирснээр хотын үйл хөдлөх хөрөнгө түүнийг дагсан одоо байршил түүнийг дагсан эдийн засгийн бодиттой эргэлтүүд бий болж бүтээн байгуулалт гэдэг бол өөрөө эдийн засгийг 5-6 дахин хилдэг. Энэ нь өөрөө дэд үтсийн бүтээн байгуулалт суурь нь болж өгдөг. Тийм учраас Улаанбаатар хот бол одоо шинжил өөрчлөлт хийх, эргэлт хийх цаг нь болсон гэж харж байгаа. Өнгөрсөн 30 жилийн алдааг бид нар засах, янзлах, сайжруулах ийм ажил дээр бол одоо энэ цаг хугацаанд бол зууралдаж одоо явж байна. Үннийг хэлэхэд. Тийм учраас манай хот бол алдаа оноотой ч гэсэн бас урагшилж хөгжиж байгаа. Одоо бид нар алдаагаа засах цаг хугацаагаа ер нь 2020-оос 2030 он, за 2031-ээс 2040 оног бол бид нар олон талхуур төгслийн бодлого буюу нэг төв дотоос олон төв дот руу чиглэсэн бодлогыг хийх ёстой гэж харж байгаа. За 2041-ээс 2050 он бол Улаанбаатар хотын хөгжлийн шин шат юмаа гэсэн ийм тооцоолол төлөвлөлтөөр Улаанбаатар хотыг хөгжүүлэх 2040 оны одоо төлөвлөгөө удахгүй улсын их хурлаар одоо орохоор бэлдэж байгаа. Энэ дээр сая одоо юу яасан танилцуулга мэдээлэл өгсөн бүгд найрамд хятад улсын 4 СБ төрийн эмчит компани бол одоо томоохон бүтээн байгуулалтын ажилд бол оролцоод одоо үзсэн асар их туршлагатай асар том төслүүдийг бас хийж одоо бас бүтээсэн ийм томоохон бүтээн байгуулалтын компанитай бас хотын бүтээн байгуулалтанд төлөвлөлтөн дээр нь бүтээн байгуулалтан дээр нь нэгдсэн нэг цогц шийдэл дээр нь хамтрах нь зөвөө гэсэн шийдэл дээр бол одоо хүрээд ингэ явж байгаа. За өшөө олон компаниуд Улаанбаатар хотын бүтээн байгуулалтанд оролцохоор саналуудаа ирүүлж байгаа. Энэ бүгд найрамд хятад улсын зүгээс олон одоо зам гүүрийн байгууламжийн дэд үтсийн орон сууцны хороол барих, за мөн одоо бас барууны буюу одоо энэ 3 дахь хөршийн улс орнууд ч гэсэн хамтын ажиллагааг хөгжүүлэх, хөрөнгө оруулалтын дээр нь хамтрах, санхүүгийн одоо энэ их усүр дээр хамтрах юм саналуудыг бол одоо хот руу чиглэсэн ийм саналууд удаа дараа бас ирж байгаа. Тэгэхээр бидний өнөөдрийн энэ цэлбголтыг дагсан үерийн одоо гамшигын асуудал бол түрүүн ярьсан уур амьсгалын одоо өөрчлөлтөөс нөлөөллөөс үүсэж байгаа гэж. За Монгол улсын нутаг дэвсгэр дээр Улаанбаатар хот дээр үер усны хэмжээ 66 оны түвшинд ирж байгаа энэ цаг үед Төв Азийн бус улсуудад юу болов гэдгийг бас хэдүүлээ бодмоор байгаа. Ялангуяа Казахстан, Киргиз, Узбек гэдэг Төв Азийн бүсүүд дээр бол хит халалт буюу 38-аас 44 хэмийн хүртэл одоо хэмд хүрч халж байгаа. Яг энэ цаг үед. Тэгэхээр энэ дэлхийн уур амьсгалын өөрчлөлт бас юунаас болж байгаа гэхээр одоо энэ үйлдвэрлэл хүний хүчин зүйлээс шалтгаалж байгаа. Тэгээ энэ зүйлүүдэд бид нар бол бас одоо экологийн шийдвэр хангас чиглэлийг барьсан ногоон хот, за хүний амьдралыг одоо шаардлагад нийцсэн ногоон хот болохын төлөө одооноос бид нар бэлтгэл ажил зорилттой одоо дэвшүүлээд ингэ ажиллаж байгаа. За Улаанбаатар хот бол өөрчлөлт шинжилгээг хийх нэг суурь алхмыг өнгөрсөн ковидын хугацаанд бид нар хууль эрх зүйн реформыг бол бүрэн хийж чадсан. Улаанбаатар хотын нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хуулийг 1994 оноос хойш засгийн газар руу оруулж, их хурл руу оруулж батлуулах гэж чадахгүй явсаар байгаад 2021 оны 7 сарын 7-ны өдөр Одон Твэ гишүүн одоо арчсан намд одоо төлөөллөөд хотоо сонгогдсон гишүүд нь их хурлын дэд тарга гээд хотоо сонгогдсон 22 гишүүн, хөдөө орон нутгийн 4 гишүүнгөд 26 гишүүний бас дэмжлэгтэй лобби бүлэг бол сайн ажиллаж их хурлын гишүүд одоо ойлгуулсны үр дүнд Улаанбаатар хот өөрөө бие даасан хууль эрх зүйн орчинтой байх нь зөв юм а гэдэг юм шийдвэрчүүд их хурл хуулиа баталж өгсөн. Энэ хуулийн үр дүн бол яг ковидын үеэр хийсэн. Ковидын үеэр бол дэлхийн нийтийн бүх одоо хөдөлгөөнүүд хаагдсан, тээвэрлэлт зогсон, эдийн засаг гатсан, дэлхийн бүх ард түмний одоо бас ийм бухимдал төрсөн, бас дээрэс нь айдас төрсөн ийм цаг хугацаанд нэг хэсэг дэлхийн өндөрлөгт явж ирсэн. Тэрний нэг хэсэг бол манай монголчууд бас явсан. Манай хот бол хамгийн их хэмжээний одоо тийм бас хохирол, эдийн засгийн эргэлтээ бас алдсан. Тэгэхээр энэ цаг үеийг бид нар хууль эрх зүйн одоо шинжилтээр бол бас хийж авсан. Энэний үр дүн өнөөдөр хот одоо анх удаага бонд гаргах гэж байна. Сангийн хамтаа яриад бид нар зөвшөөрлөө авсан, одоо журмаа гаргацсан, буцаа засгийн газрын хуралдаанаар оруулаад хот санхүүгийн одоо шинэ бүтээгдэхүүн бондыг хотоор анх удаа бас гаргах гэж байгаа. Энэ бол хотод цоошин бүтээгдэхүүн. Нэг их усүр хотын. Зөвхөн бид нар төсөв дагаад хотын эдийн засгийг, хотын санхүүг, хотын дэд үтсийн бүтээн байгуулалтыг энэ олон арван сургууль цэцэрлэг, гүүрэн байгууламж, зам талбайг барина гэвэл өнөөдрийн бидний нас хүрэхгүй. Энэ 50 60 жил яваач Улаанбаатар хотын шийдэгдэх асуудлуудыг бид нар шийдэж ямар ч болцоо байхгүй. Арга цаасан байдлаар явна. Ахаад арга цаасан байдлаар явхлаар бид нар үертэй дүнгээ тавиулна. Газар хөдлөл болвол яах вэ? Туркт болсон тохиолдол газар хөдлөлийн тохиолдол Улаанбаатар хотод болохгүй гэдэг баталгаа байхгүй.
Тэгэхээр бид нар өрссөн сэргийл гарах хэмжээг одоо яаралтай авах үүднээс үл энэ Улаанбаатар хотын хөгжлийн концепцийг маш хурдан батлаад хөрөнгө оруулалтыг одоо санхүү хэлбэрээр нь босгож ирж 27, 28, 30 онд хийх ажлуудыг 23, 24, 25 онд нь хийж хэрэгжүүлэх энэ их усрүүл нэг талаасаа бонд нь болж өгнө. Нөгөө талаасаа төсвийн их усрыг хотын хөрөнгө оруулалт руу татаж 22, 23, 24 онуудад улсын төсв рүү төвлөрүүлдэг байсан орлогыг Улаанбаатар хотын хөрөнгө оруулалтыг дэмжих чиглэлээр оруулахаар засгийн газар шийдвэр гаргасан. Энэ бол түүхэн шийдвэр. Урд нь Улаанбаатар хотыг бол урсгалаар нь орхидог байсан. Энэ асуудал өнөөдөр 30 жил хуримтлагтаад өнөөгийн цаг үе дээр ирчээд байгаа хүндрэлүүд гараад байгаа. За дараагийн нэг алхам бол мэдээж одоо богино хугацааны асуудал ирж байгаа нь бол богино хугацааны төсөв бонд. Дунд болон урт хугацаанд Улаанбаатар хотод юу их юм бэ гэхээр бас дахиад санхүүгийн их усэр хэрэгтэй. Энэ хотод сая Изабелийн хэлсэн за мөн одоо энэ олон улсын одоо санхүүгийн компани төлөөллүүдийн хэлж байгаагаар хот өөрөө бие даасан санхүүгийн нөөцтэй байх ёстой гэж. Энэ бол төв засгийн газраас үл хамаарсан хотын эдийн засгийг дэмжсэн мөнгө санхүүгийн чадвартай бөгөөд нөөцтэй байх ёстой гэж. Энэгээр өнөөдөр Улаанбаатар хотод тэр ард иргэдийн хүсэж байгаа дэд үтсийн бүтээн байгуулалт, тойрог зам, Улаанбаатарын метроны эхний лайнууд, дээрээс нь одоо энэ явган зам, дугуйн зам, бусад гүүр зам байгууламжууд гэсэн ийм одоо цогц шийдлэр бол явна. Энэ мэдээж Улаанбаатар хотыг 2020-40 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөн дээр суусны дагуу төлөвлөлийн дагуу хотын дараагийн одоо том бүтээн байгуулалтын ажлуудыг дараагийн 20-30 жилд хөгжүүлэхээр бол явуулах ёстой гэж бодож байгаа. Тэгэхээр дахиад их усрын яригдчихэж байгаа. Энэ их усрын асуудлыг болохоор бид нар Монгол улс юугаараа баян гэхлээр нүүрсээрээ баян. Нүүрсээрээ баян болохоор өнөөдөр Улаанбаатар хотод Бүгд найрамд Хятад улсын одоо энэ 4 бүсийн компани удирдлагуудаа маш удаан ярилцаж бид нар ярилцсны үр дүнд сая Монгол улсын ерөнхий сайдын 6 сарын 26-наас 7 сарын 1-ний хооронд бүгд найрамд Хятад улсад өргөн хэмжээний айлчлал хийсэн. Энэ айлчлалын хүрээнд Улаанбаатар хотыг хөгжүүлэх тойрог зам дээр 1.1 тэрбум орчим доллар байсан баг. За Улаанбаатарыг хөгжүүлэх метроны лайн дээр 1.5 тэрбум доллар байсан. Туулгуудыг хөгжүүлэх төсөл дээр 500 орчим сая долларын. За уурхайг буюу одоо хайгуул ижбүрэн хийгээд уурхай байгуулах хүртэл төсөл дээр нь 1 тэрбум доллар, дээрээс нь 10 эмнэлэг орчин үеийн шийдэлтэй эмнэлэг, 20 орчин үеийн шийдэлтэй сургууль барих ийм ерөнхий хэлцээрийг бид нар ерөнхий сайдынхаа айлчлалээр хийсэн байгуулсан. За баярлалаа. Тэгэхээр энэ өнөөдөр бидний одоо энэ бүтээн байгуулалтын хамгийн гол одоо үр дүн цаашдаа хотын хөгжлийг яриад байвал сэдвэнд өргөн л та. Би зөндөө юм ярмаар явах юм цаг нь болохгүй. Харин тийм бид нар бас сургуулаа байгаа болохоор холоос ирсэн зочдоосоо саналыг авахаар тэгэхээр бас хот дээр бид урд төрштөөгөө нэлээд цогц хамтын ажиллагааны хөтөлбөр төлөвлөж байгаа юм байна гэж ойлголоо. Тэгэхээр нийслэлийн эрх зүйн байдал сайжирсан гэдгийг хотын дарга ер нь сүүлийн яг одоо эрх зүйн байдал хуулиа батлуулснаас хойш бол нэлээд олон хэлж байгаа. Гэхдээ энэ мэдээж амьдраад нийслэлд өөрийн сантаа болоод дүүргүүдийн хөрөнгө оруулалт сайжрахад хугацаа орох байх гэж бодол байгаад байгаа. Сайн одоо bankable гэж ярьдаг те өнөөдөр зарим ирсэн гадны зочид маань 4 цагаас Чингис хааны музейд одоо зарим нэг макро Монгол бэлэн байгаа төслүүдийн танилцуулга сонсох юм байна гэж сангийн сайд хэллээ. Тэгэхээр хөрөнгө оруулалт татахын тулд бид бүхэн тодорхой байдал хэрэгтэй. Нийслэл бие дааж мөнгө санхүүтэй болж энэ 2 сая бараг хүний асуудлыг орж гардаг хүнтэйгээ бол шийдэхин тулд бас улс төрийн манлайлал хэрэгтэй болоод. Тэгэхээр одонтын дараагаас одоо сошиал медиа дээр ингээ байнга явдаг би одоо саналуудыг би ингээд багслаад хэлээд танаа нам бас юу гэж боддоо та нийслэлийн одоо гарч ирсэн улс төрчийн хувьд юу гэж боддог гэдгийг бас санааг асуумаар. Улс төрийн эерэг манлайлалд нь юу ороод байна гэхээр Монгол улс парламентын арчлал парламент нийслэлийн төлөөлөгч олуулаа баймаар байна гэдэг саналыг сонгогчдод их олон хэлж байгаа. Одоо гишүүдийн тоо нэмэгдэхээр намууд бас энэ нэр дэвшүүлэх процесс дээр бас бодох бах. Тэ хотын асуудал мэддэг хүмүүсийг хотод нь өрсөлдүүлээд тэр хүмүүс нь боддоор хотын сонгогчдыг төлөөлье гэдэг юм. За өөр болохоор хотын дарга өөрсдөө хотын иргэд сонгомоор байна гэд бас ярьдаг те шууд арчлалын зарчим бас ярьдаг. За тэгэхээр ийм одоо 20 эдэн гишүүн хотоос сонгогддог энэ санал 128 болохоор энэ дээр та ер нь нам дээрээ яригж байгаа, намын бодлогын хорон дээр яригж байгаа та бодож явдаг зүйлсээ бидэнд хуваалцаач. Бэнэ. За тэгэхээр их чухал асуулт асуулаа л да. Ер нь энэ хот чинь яг хэн зориулагдаад байгаа юм бэ? Одоо манай хотын иргэд сүүлүүд бухимдаад энэ хот чинь ерөөсөө хүнд зориулагдаагүй юм биш үү? Энэ чинь ерөөсөө нэг хэдэн авилгал авах гэсэн, газар олох гэсэн нэг юм л
юмд зориулагдаад байгаа юм биш үү гэж ярьж байгаа. Тэгэхээр маш чухал зүйл. Яг би одоо ээж хүний хувьд өнөөдөр Монгол улсаас гадаад руу залуучууд зөвхөн мөнгө олохоор өмнө нь одоо гадаад руу гарч ажилладаг байсан бол одоо ерөөсөө гэр бүлээ аваад эрүүл орчинд очиё. Тэр агаарын бохирдолгүй, хөрсний бохирдолгүй, эрүүл ахуй хангасан газар руу явъя гэдэг болчих. Тэгээ Японы телевизээр гарсан зөвхөн 21 онд 100 мянган хүн гараа авцсан. Одоо 22, 23 онд бүр их гараад. Тэгэхээр би юу хэлэх гээд байна гэхээр энэ хот чинь өөрөө хүний хөгжлөөр хэмжигдэх ёстой байхгүй юу? Хот гэдэг өнөөдөр зүгээр нэг хідэн зам тэгээд нэг хідэн эмнэлэг сургууль барьснараа шийдэгдэх биш. Хүний хөгжлөөрөө индексээр нь хэмжигддэг гэдгийг одоо дэлхийд даяараа харуулж байна. Дэлхийд даяараа өнөөдөр SDG тогтвортой хөгжлийн зорилт хүмүүс нь эрүүл байх ёстой, хүмүүс нь ядууралгүй байх ёстой. Энүүгээр хэмжигддэг болсон багт манай Улаанбаатарт өнөөдөр нөгөө л юмдаа ингэ байгаад байгаа. Тэгэхээр би бол зүгээр та сая сөрөг хүчнийг асууж байна. Би нэг олон хүүхэдтэй ээж, энэ зовлон гүйтсэн, энэ эрүүл мэнд, энэ бүх асуудлыг одоо яг жинхэнэ махцсаар мэдэрсэн хүн хотын дарга болоосоо гэж боддог. Өнөөдөр зүгээр л ээж хүн өнөөдөр хүүхдүүдэд эрүүл аюулгүй орчинд амьдруулах л ийм хотол хэрэгтэй биднэрт. За мэдээж одоо гадаа сая сумын газар даргын хэлсэндээ санал нэг байна. Олон жил энэ нийслэлийн эрх зүйн байдлын хууль батлагдахгүй саргаад сая батлагдсан. Энийн үр дүн гарч ийн. Жишээлбэл би өнөөдөр сая дүүргийнхаа төсвийг харахад 3 жилийн өмнө би дүүргийн засаг дарга байсан үеийн орлого 10 дахин нэмэгдэж орсон байна. 10 дахин шүү. Тэгэхээр энүүгээр бол бас маш олон одоо зүйлүүдийг бид нар хийж чадна. Ягаад тэгэхээр энэ эрх зүйн байдлын хуулиар дүүрэгт нь маш их эрх мэдлийг нь өгдөг болсон. Нийслэлд нь эрх мэдлийг өгдөг бас энэ бол дэвшил. Гэхдээ л нөгөө бид нар юмаа бүр углуур гарна, суураар нь шийдэхгүй бол болохгүй. Тэгээ одоо бид нар гадаадын хөрөнгө оруулагч дээрээ юунд оруулахын гэхэд бид нар хэлсэн шүү дээ. Улаанбаатар хот чинь зөвхөн монголчууд зориулсан биш. Дэлхийд бид нар юугаараа брэнд болох юм бэ гэдгээ бодоод тэр хүн гадаадын хүмүүс тэгжээж хөрөнгө оруулалт хийн. Энэ чинь нэрээ үнэхээр том мега хот болох юм байна. Яг Хонконг шиг, Сингапур шиг ийм юмараа төрөлчих юм байна. За энэ хар хорон хотод энэ гоё смарт хот болох юм байна ч гэдэг юм. Ингэжээж бид нар хөрөнгө татхаас биш зүгээр бидний өнөөдрийн энийг гачин бодилсан энэ юмыг засгаж гадныхаа хөрөнгө оруулалт оруулахгүй. Тийм учраас энэ дээр анхаарах хэрэгтэй. За дээрэс нь сото гэдэг эдийн засагч хүн манай Монгол дээрээ хэлсэн шүү дээ. Бүгдийн ерөөсөө нэг хэдхэн цагийн дотор компьютер дээр бодвол танай улсын хамаг одоо үхмэл хөрөнгө чинь эргэлддэггүй хөрөнгө чинь энэ хідэн хотын ойрхон цуслангуудад энд байна. Бүгдийг ерөөс эргэлддэггүй. Ягаад тэгэхээр дид бүтц байхгүй. Хэрвээ эхнээсээ бид нар дид бүтцтэй газар олголтоо олгосон бол өнөөдөр өстө хаан ч ингээл одоо байшингаа зараал байж шít. Тийм биз дээ. Одоо Таиландд хүмүүс байшингаа зарж ийн, хүмүүс монголчууд авж ийн. Тэрэн шиг бид нар ингээд авах юм боломж байсан. Тэгэхээр манай бүх байшин савчин бүгдээрээ дид бүтц байхгүй учраас нөгөө эргэлтэнд орохгүй. Эргэлтэнд орохгүй болохоор баялаг болохгүй байгаа. Тийм учраас сото гэсэн ш та нар хамгийн түрүүн эдрийг одоо бирж дээр энэ бүх юмыг эргэлддэг болгоо гэд. Тийм учраас би бол тэр Батүл даргын үед нэг эрүүл ахуйн коэффициент гэж гаргасан. Хороо болгоноор нь за энэ хороон дээр одоо цэцэрлэг, сургууль, эрүүл мэнд, ус, агаар, хөрс энэ ямар индекс байна гэдгийг гаргасан. Тэгэхээр тэрэн дээр мэдээж дараагийн оноо тулгуурлаж хамгийн гол нь одоо бүр за энэ үерээс гадна газар хөдлөлтийн талаар бүр ярих чинь биш. Би бол сая одоо бас санаа зовоод газар хөдлөлтийн талаар ингээд асуултууд асуусан бүр аимшигтай л нөхцөл байдал байгаа шүү дээ. Тийм учраас бид нар хөрөнгө оруулалт одоо хүсчил байгаа бол энэ нэг 19-р зууны юм бүр энэ нэг хоцрогдсон юмас салах хэвээр гой гой шинэ хотуудыг өөрсдөө байгуулах хэвээр шинэ хот байгуулах чинь хамаагүй амар байд юм байна. Одоо би дүүргийн одоо зовлон мэднэ. Гүй тэр нэг утаагүй түлш гэдэг юмда хідэн тэр бомыг зардгийн. Утаагүй түлшний үйлдвэртэй хичнээнээр нь ч зардыг үрдэн байхгүй. Тийм учраас одоо гой гой тэр түнэл хийдэг одоо хүмүүс байна шүү дээ. Гой дэлхий дээр дэлхийн 150 оронд ингээд 25 мянга. Гэхдээ тэгвэл ийшээ хид хідэн түнэл хийгээд бид нар ийм зүйл дээр л хамтарч ажиллах хэрэгтэй. Тэгэхээр жоохон том алсыг харсан хүн амьдрахад сайхан тийм одоо хотыг дээрэс нь өшөө бүр том амбиц ярих юм бол одоо дэлхийн дулаарлаас зарим арлууд бол одоо усанд орно гэсэн юм одоо үер ус их болно. Тэгэхээр Монголын өндөрлөгтөө бид нар дэлхийд гайхагдсан энэ Монголын өндөрлөг рүү бүх хүмүүс ирж амьдрахыг хүссэн тийм гоё одоо бүр ирээдүйн хот байгуулъя гэсэн ийм зүйлч ярьж болно.
Хэм бол манай улс руу энэ Монголын өндөрлөг рүү Монголд амьдрах тэр ногоон картыг авах гад олон мянган одоо гадаад ирэх юм боломж бол байгаа. Баярлалаа тань. Тэгэхээр Isabel, I have a very simple question for you, which is, what are some initiatives that IFC, your home team, is looking at? I know IFC likes to work with private sector, prefer private sector investment. I used to work for Hasbank, and so is there any pipeline until next Mongolia Economic Forum that you guys are looking at with private sector partners? So we would like to help tackle the most critical issues the city has, and I think the mayor has been quite clear on the challenges that he's facing. The city, for example, has close to 700,000 vehicles today. I've been to the city several times in winter, so I can attest to the levels of pollution, not only because of the vehicles, but because of the fact that you have so many polluting industries located nearby the city. There is now, with the fact that the city controls really the transportation department within the city, I think there's an important opportunity to look quite creatively as to how to improve the public transport solutions within the city, and even think of the possibility of introducing electric mobility. Of course, the whole country is looking, and you heard this morning, at the emphasis of potentially transition energy into renewable energy systems. So that's a very important opportunity. Another opportunity is, of course, as I mentioned earlier, is to really, and we're already looking with the government on these opportunities to make sure that some of these polluting industries are moved away from the city. Overall, I think what I wanted to mention is that these activities take long-term commitment from various layers within government. I come from a home city in an emerging market, just a large city just like Ulaanbaatar, where today my children, adult children, cannot believe that I grew up in a polluted city with public transportation issues. The city today is livable, is green, has the highest number of cycleways after European cities, has public libraries, the quality of life of the city. That has attracted a lot of investment across all sectors. It is possible, but it requires political commitment to go beyond the terms. I was lucky in the sense that when I was growing up in that city, we had 2 mayors that had 3 terms consecutive, so a total of 6 years. And during those 6 years, they actually signed tripartite agreements with the central government, the provincial government, and the city government to lock in government revenues to finance long-term investments. And that was the beginning of major bus rapid transit systems that exist today. 30 years down the road, those systems exist today, the cycleways exist today. So it does take courage to look at long-term investments where future governments are going to get the credit, but the citizens, everybody will get the credit. So I think that's one point. The other point is to really look at the ability for the city to finance itself without sovereign guarantee from the government of Mongolia. That is really critically important. The idea is to enable the city to become independent, excluding sovereign guarantees. Otherwise, all we're doing is taking headroom from the sovereign to invest in the city, and it would be competing for investments across other needs across the country. So it's really important to think that where it's critical, and we would love to support the municipality and the city with, is to enable them to become subjects of credits without having the need of a sovereign guarantee. And that is actually doable. I mentioned the example of the city of Lima. In that particular case in Peru, we provided a guarantee for financing. We can actually credit enhance the issuance of bonds, et cetera, et cetera. So there's all sorts of various financial instruments that can help private sector investments and private finance to come directly into the city without the need for a sovereign guarantee. Thank you. Similar question to Richard. Some of the general public and construction sector sees kind of green building as something for developed cities. When you have, ample amount of investments, that maybe we should prioritize our basics, and especially Mongolia in our situation is we are probably the coldest capital, if not Astana, which makes it different. So
what I wanted to ask is, from your experience, where does change or that commitment comes from? Is it building codes changing? Is it mayor staying on for another term? Or is it developers coming together, you know, Green Council coming? Or is it a good mix of all of that? Well, I think we all agree on the issues we face with the climate change, and I understand that this, I think there was an article, a long article in The Economist last week, especially for the developing countries or catching up countries. It's very, very difficult decisions to make, because you have to see, well, here's hospital or education, or do you invest in green, yeah? So, sorry, I don't have an answer to that. It's really difficult. I think coming from the so-called developed world or rich countries, that we have to put in more money to understand that as a global issue. Maybe that's very idealistic, but that's my personal answer to that. With regard to the development, I think it's a mix, yeah. Because when I started working in Czechoslovakia, it was then still one country, beginning of the 90s, they split up in 92, there was a huge wealth difference between the Western European countries and those countries. It was also the question, what should we do there? Should we just sell the cheaper stuff there, or do that on a cheaper way or not? So I was one of the ones who said, no, let's try to bring, our standard there, and let's kind of leapfrog, you say, a few of the mistakes we made. So I have a concrete example in Košice, which is the second largest city of Slovakia. It's only an hour drive from the border to Ukraine, so that's relatively low energy prices. And in 2009, we built there an office scheme, and thanks to my co-investors and myself, because I said I want to show that we can do that, we went what we call geothermal. So we drilled in this region, it's possible between 80 to 130 meters. You get a constant temperature, and with this you can source a heat pump. So basically you don't have any fossil fuels, you don't burn gas, what the normal solution in this city was then. So we went to the city administration and said, yeah, we don't need a gas connection, and they couldn't believe it, but they let us act, say it like that. And in the end, it was in the beginning, and I think this is one main message, we invested on the construction cost. It was about 7% more expensive than a regular solution with gas heating and the standard air conditioning and cooling system. It was 7%, which is still a lot of money. But these 7%, we had the return within less than 4 years. And this is a huge return if you are in the real estate and construction business. And so why is that? Because the parts, they all only think in their, add value position, and they don't see the long-term perspective. So let's all, starting with us as consumers, but also the politicians and all the industry in between, try, to look for better solutions and try to finance it. I think it's not a luxury. That's my personal belief. It's really a must that we have to support that. And just coming back or mentioning that for the city, the infrastructure is also parks. It's it's many things, and Yep. which would make it livable. As I understand, this is the goal for all of us. Susan, when we look at the most livable cities in the world, Australian cities are up there in the top 20. And when you started your career or getting into real estate development, and if you see the trends in terms of having that sustainability in the mindset, what did Australian cities get it right from the Australian experience? There we go. I think Australian cities do rank highly on the livability indexes around the world, but there's one very important exception to that. They are also the most unaffordable
cities in the world. And those two things pull against each other. But I think I agree with Richard that in many cases the whole life cycle of a building, if you build it more sustainably and with greener technology, the payback is quick, and it does make a difference to the built environment. But as we were talking about on the panel before, I think that it's an urban environment. It's a very complex ecosystem, and all the research that I'm aware of says that the more you can have a wide-ranging process of urban planning taking into account lots of interests at the same time rather than small localized interests, you get a better urban planning outcome. Globally, the best cities in the world have the largest planning remit across the largest area of an urban area rather than small individual parts making their own decisions, because you do need to trade off green space versus infrastructure versus health versus spending on sustainability all the time. And so I think that Australian cities are not perfect by any stretch, and this unaffordability question is really important, because that's people's livelihoods and how stressed people are in their housing choices in Australia's major cities. So as nice as they are and as livable as they are in many other respects, that's an area where Australia has a long way to go in creating urban environments that are livable and affordable. Thank you. From Joe, I would like to ask, from your personal experience on big projects, how do you make sure that, public-private partnership, or, when you work in different regions of the world, how do you make sure that the project is understood by your partners and is executed to the plan and on budget? Because Mongolian, we struggle with public-funded projects to either plan well or to be executed well. Yeah. Frankly speaking, we might have a lot of kind of projects, and usually some from World Bank, from Asia Bank, something. This is from a third party, and also some finance from the government, that is from government budget, and others that is also two countries the frame, two countries benefit each other, then give some loan, and then for the future, you use the future money to return back, but build the current projects. This also, and really is different countries have different experience, and for some countries, even we do some PPP project, but it really is also depends on the feasibility study of the project. If feasible, the company can also make some investment. But usually, the project going must be transparent and also benefit each other. In Mongolia, I think some partly maybe try to find some project is really feasible, can do PPP. And if some projects really is only for public facilities, is usually not feasible. So that is maybe from the government, government budget, also use some resource, current resource, and then just benefit each other to two countries, and then use such kind of, then we can do the projects. And the projects, usually we cannot do the projects at once. And we must find the project important and emergency, something we just make it a stage. And the stage may be first emergency and important one, and then of course that is must first under the planning. After planning, then we based on the emergency and important, we do the project. Like in this good city,
that now the traffic jam, that is really a problem. Yep. Now we focus on the New Yung Road, and even some main road to find a solution for the jam. And for example, and for the flood control. The flood control now, I just come here. It is for my first time come here, but by my eyes I found some big building. Even the big building in the river is very serious problem. Yeah. That is not allowed. It should be not allowed, and then we should be controlled now, which is the key point. We find a solution for that. Yeah. And for some areas, just like Excellency Deputy Speaker say, different areas may be different need. Some area maybe need hospitals. Some areas maybe need a school. So we must make an investigation and find which is important for them. Then we provide to them. Then I think the people will be happy, the government will be happy. This is what I say. Thank you. Цаг баг үлдсэн болохоор хотын дараагаас бас энэ зуны дараагийн эдийн засгийн форум хүртэл нийгмийн юм уу манай одоо дэд бүтцийн таны ингээд гол анхаарлаа тавьж ажиллаж байгаа том 5 ажлаасаа та ингээд чигсаавал эрх ашигын ирэмбэрэндээ том бүтээн байгуулалтын ажил байна уу, эсвэл хэрэгжүүлж байгаа хөтөлбөр байна уу? Тэгэх юм бол бас дараа жил дахиад ингээд сууж ивэл ажиллаад өгнөхэд зүгээр юм уу гэж бодлоо. 10 жил салбар уралдаан дээр сууж байгаа бол. За. Ер нь жилийн хугацаатай бас ажиллаа үрдүнгээ бас тооцоод ингээд ажиллана гэдэг бол бас зөвлөдөө. Жилийн дараах үрдүнгээ тооцно гэдэг бол хамгийн одоо бас их зөв зүйтэй алхам. За Улаанбаатар хотод бол ингээд бодлогын судалгааны хүрээлэн гэж байгуулсан. Бид анх удаа шүү. Ер нь Монгол улс засгийн газарч бай, их хурлч бай, ерөнхийлөгчийн хамгааллын газарч бай, хажуудаа think tank байхгүй шүү. Бодлогын судалгааны институт буюу хүрээлэн. Тэр Улаанбаатар хот хажуудаа анх удаа think tank байгуулсан. Энэ think tank дээр Солонгосын, Америкийн, Хятадын, за тэгээд одоо энэ Европын улсуудын зөвлөхийн багтаа бид нар ажиллаж байгаа. Тэгэхээр Улаанбаатар хотод яг бодитоор одоо шинэ юу хэрэгтэй гэдэг бүх датаг тэнд цуглуулж байгаа. 1.6 сая хүн амьдарч байгаа Улаанбаатар хотод юу байх ёстой юм бэ гэдэг. Тэгээ энийг мэдээж Улаанбаатар хотыг 2020-оос 40 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөн дээр суулгах. Дээрээс нь хууль эрх зүйг. За боловсрол, эрүүл мэнд. За дэд бүтцийн бүтээн байгуулалт таана авах юм. Цаашлаад газар олголтыг яах юм? Одоо энэ их одоо хууль зөрчөөд барьсан барилга байгууламжийг бид нар яах юм? Одоо сая хэлж штэ бүр ичмэр юм хэлж штэ гол дотор том барилгууд барьсан гэдэг. Хотын даргын хувьд бол нэр бүр нүүр улаамаар юм болж штэ юм чи. Ийм маанагл гэсэн үг штэ ер нь бол. Ийм л хинэггүй гэсэн үг ер нь энэ үг хэлэх. Тэм учраас энэ юмнуудаа бид нар яаж одоо гаргасан алдаагаа засах юм бэ гэж. Тэгэхээр энийг засахын тулд бид нар одоо судалгаатай тооцоотоо төлөвлөлтөөл явахгүй бол энэ юусоо болохгүй. Тэгэхээр сая хэллээ шүү дээ. Бас дахиад шинжилгээ ухаан дээр суурилж хот төлөвлөж явд юм аа гэж. Яг зөв. Энэтэй бол би бол 200% санал нэг байна. Тэгэхээр манайхан болохоор ингээд өөрсдөө хийж байгаа юмнуудыг сурчлаад мэдээлэлээр ингээд олон түмдээ түгэж чаддгүй. Маш олон хүмүүсүүд энэ бодлогын судалгаан дээр ажиллаж байгаа. Маш сайн эрдэм шинжилгээний ажилтан шинжилгээ ухааны одоо төлөөллийн улсуудаа бид нар бас ажиллаж байгаа. Тэгэхээр ерөөсөө яг энэ бодлогын судалгаан дээр явж байгаа шүү гэдгээ бас хэлхийг хүсэж байна. Хэн нэгний ч юм уу одоо тийм сонирхлоор яваагүй. Үүрэг даалгавраар ч яваагүй. За Улаанбаатар хотод бол нэгдүгээрт автобусны асуудлыг бүрэн шийдсэн, нийтийн тээврийг. Бүгдийг шинжилсэн. Энэ бас анх удаа шүү ер нь бол. Эрх зүйн шинтгэлээ бүрэн хийсэн. Энэ бас анх удаа шүү. Ахаад дээрээс нь төсвөөс хөрөнгө оруулалтаа үлдээдэг энэ тогтолцоо энэ засгийн газрууд хотын үед бас анх удаа. За дээрээс нь нийслэлийн хэмжээнд одоо энэ цалинг урамшууллыг нэмж байгаа асуудал бараг 87% дээдл нэмж байгаа. Нэмсэн байлаа. 2 шаталтайгаар нэмсэн. Энэ өөрөө бие даасан эдийн засаг бол алхмын суурууд нь ингээд орон нутгаараа бие даагаад ирэхлээр энэ ажиллаж байгаа албаа хаагч нарын одоо шинэ урамшуул цалингийн асуудлыг хүртэл давхар ингээд ороод ирж байгаа. Ахаад одонтой гишүү хэлж байна.
хөрөнгө оруулалтын ажил Баянгол дээр 10 дахин нэмэгдэж чинь гэж. Бас яг ингэж байгаа. Ингэж ээж энэ хотын тулгамдж байгаа асуудал маш их одоо проблемтай асуудлуудыг бид нар хүний нөөцдөр суурилсан зөв төлөвлөлт санхүүгийн хүчээр л гарна хардна. За дахиад би хэлээч нэг хоёр ажил байгаа шүү дээ. За Эрдэнэс Баянбогдгээд сайн муугаар янз бүрээр хэлж байгаа энэ хүмүүсүүд бол нөөцтэй орд морд гэж нэг баахан юм ярьдаг. Энэ ерөөсөө нөөцтэй орд биш ээ. Энэ бол хайгуулын талбай одоо хайгуулдаа гарах гэж байгаа. Энийг эдийн засгийн эргэлтэнд оруулах ёстой. Энэ бол хотын төлөө хийж байгаа ажил. Хэнийгэн сумын явцар болон улс төрчний хийж байгаа ч ажил биш. Би Улаанбаатар хотын санхүүг цаашдаа улам хүчрэг байгаасаа л гэж хүсэж байгаа. Өнөөдөр энэ хотын даргын судлаар арьцсан байна, хүн нам байна, бусад намын төлөөлөл байна, хувийн иргэн байна хамаагүй. Ахиж миний үтсэн энэ тулгууралт бэрхшээл, энэ саадууд санхүүгийн хөнөгдмөл арчаагүй сул дорой байдалтай бити тулаасаа гэж бодож байгаа. Энийг хийж өгч байгаа. Тийм учраас энэ одоо төслийг заавал явуулах хэрэгтэй. Хотоо бодож байгаа бол, хотын иргэдээ бодож байгаа бол бүгдээрээ дэмжих хэрэгтэй. Энэ дээр өнөөдөр тойрог хурдны зам төсөл орж ирнэ. За дээрэс нь энэ дээр Улаанбаатарын метрог бид нар эхлүүлнэ. Сая хэлцээр орцоо. Туулгалын хөгжүүлэлтийг, сэлб голын одоо далан хийц буюу одоо инженерийн байгууламжийг дахиад тэр эмнэлэг сургуулийг бид нар одоо бас эхлүүлэх хэрэгтэй. Энэ бол дунд болон урт хугацаанд хийгдэх ажил юм шүү. Маргааш юм шиг эхлэж байгаа ажил ерөөсөө биш. Энэ нь төлөвлөлтөөгөө уялдаж явах юм байгаа шүү. Тэгвэл төлөвлөлтгүй авч юм хийж байгаа гэж бас ярьж ерөөсөө болохгүй. Эргээд энэ нь өөрөө ард иргэдийн амьдралын чанарыг сайжруулах, орчныг сайжруулах асуудалд хөрөнгө оруулалт хэлбэрээр орж байгаа зүйл. Тэгэхээр орчныг бүрдүүлээд өрхөөр тэнд нь хүний амьдрах орчин аятай тухтай болоод хүн өөрийнхөө сэтгэл ханамжинд таарсан орчинд очиод ингээд ажиллаад амьдраад эхлэхээр хүний энэ хандлагууд өөр болно. Ухамсар хандлагад өөрчлөлт гарна. Тэгэхээр түрүүний яриад байгаа тэр хотын иргэний соёл, за дээрэс нь хүний оюун ухаан, оюун санаатай ярих гэж байгаа асуулт гэдэг бол орчныг бүрдүүлээд өгвөл хүн өөрөө ухамсартай учраас хандлага болон бусад зүйлүүд нь би өөрчлөлт гарна гэж одоо бодож байгаа. Тийм учраас дэд үдэс бүтээн байгуул төлөвлөлтийн засгийн зүгээсээ болон одоо хотын зүгээсээ олон улсын байгууллагуудтай хамтраад бид нэгдсэн нэг сайн төлөвлөлт хийж өгöd ороод ирвэл манай ард иргэдийн энэ бухимдаад байгаа зүйлүүд хандлагууд нь өөрчлөлт гараад хотын соёл, хүний ухамсар дээшлэх асуудал гэсэн ийм нийгмийн дэвшилттэй зүйлүүд гарна гэж одоо бид нар бас бодож байгаа. Тэгж тооцож байгаа. За баярлалаа хотын даргадаа. Тэгээд дараа жилийн эдийн засгийн форумоор бас энэ өнөөдөр зарласан ажлуудаас бас нэлээд хэсэг нь урагшилсан байна ухаа гэж бодож байна. Тэгээ хотын өөрсдийн бие даасан байдал, төсвийн бие даасан байдал, эргэцүүн байдал илүү их ам орж хотын дүүргүүд өөрсдөө жижиг хэмжээнд санхүүжилт, дотоодоос болон гадаадаас гаргах зам уу, хотын бондууд амжилттай арилжагдах, амжилттай эргэж төлөгдөх, дараагийн томоохон цэцэрлэгт хүрээлэн, сургууль цэцэрлэг энэ төсвийн хөрөнгө оруулалтыг гадна дотноос татдаг тийм чадамжтай Улаанбаатар хотын төлөө бас энэ хуралд оролцож байгаа хувийн хвшлийнхэн маань бүгд хувь нэмрээ оруулаад хамтдаа зүтгэнэ гэж найдаж байна. За хамт энэ хүү панелд оролцсон гадны зочдтой мөн баярлалаа. Thank you everyone for taking your time. And we'll see everyone again for next year's Mongolia Economic Forum. Thank you. Хилцүүлэгт оролцсон эрх мэдтэй зочдтой талархлаа илэрхийлье. Дараагийн нэгдсэн хуралдаа эхлэхээс өмнө та бүхэнд зарим нэг мэдээллийг дуулгая. Өнөөдрийн чуулга уулзалт өндөрлөөд 19 цагаас Шангрила зочид буудлын их танхимд хүндэтгэлийн хүлээн авалтайг та бүхэнд дуулгаж хүндэтгэж байна. Та бүхэн энэ хүлээн авалтанд оролцохдоо мандата биетэн заавал авч ирэхийг зөвлөж байна. За мөн хуралдаанд оролцохдоо ашигласан орчуулгын төхөөрөмжөн 1-2 дугаар давхрын угтах хэсэгт гарахтаа хүлээлгэж өгөхийг та бүхнээс хичээнгүлэн хүсье. Энэ өдрийн туршид ашигласан орчуулгын төхөөрөмжөн 1-2 дугаар давхрын угтах хэсэгт хүлээлгэж өгөхийг хичээнгүлэн хүсье.
нэг. За та бүхний өдрийн мэндийг хүргэе. Тэгээ хөрөнгийн зах зээл сэдвтэ манай хилцүүлэг маань үгээр эхлэх чинь. Тэгээ үүнээс өмнө бас нэг зарыг хөргөнөө хэмээн зохион байгуулагчдын зүгээс над хэлсэн байгаа. Тэгээд эдийн засгийн форумын маань үр дүн ихнээсээ гарч эхэлж байна. Тэрний юу гэхээр яг өнөөдөр энэ маш сонирхолтой нэг сан шинээр байгуулагдсан байна. Монгол Улсын байгаль хамгааллын салбар дэх төрийн бодлого амлалтуудыг хэрэгжүүлэхэд яг бодиттой хувь нэмэр оруулсан санг, засгийн газар болон The Nature Conservancy байгууллагууд хамтраад өнөө мөнхийн Монгол буюу байгаль хамгааллын байнгын санхүүжилтийн санаачлан гол бүрэлдэхүүн хэсэг болсон энэ санг байгуулад нийтдээ 71 сая доллар босгох ийм үүрэг хүлээгээд ажилдаа орж байгаа юм байна. Тэгээд энэ сайхан мэдээллийг та бүхэндээ хүргье. За ингээд үндсэн асуултандаа орё гэж бодож байна. Өнгөрсөн хугацаанд бид нар баггүй хүнд цаг үеийг давлаа. Ковид, цар тахал, дайн байлдаа ингээд үүнээс үүдэлтэйгээр бас нэлийн олон салбар дээр нэлийн том реформод хийгдэж байгаа шүү гэн ресет гэдэг аягүй олон зүйлийг эдийн засгийн сэн сэргэлтгээ ярьж байна. Тэгэхээр би та бүхнээс эхний асуулт маань өнгөрсөн хугацаанд гарсан хөрөнгөний зах зээлээр гарсан дэлхийн трендүүд яг юу байна те. Тэгээд өнгөрсөн хугацаанд мөн дотоодын зах зээл дээр хийгдсэн онцлог ажлууд маань юу байсан бэ гэдгээс асуултаа эхлэе. Тэгээд баяр савн дараас эхлэе асууж гоо. За баярлалаа. Ганцхан ер нь сүүлийн 2 жил хагасын хугацаанд гэдэг юм уу эсвэл өнгөрсөн оны эдийн засгийн форумоос хойш гэж яриул магадгүй илүү ч оновчтой байж магадгүй. Монголын хөрөнгөний зах зээл дээр тэд дотроо санхүүгийн зохицуулах хорооны хяналт зохицуултанд байдаг салбар дээр бол нэлээд өөрчлөлт гарсан. Одоо юу гэдгийг байгаа хамгийн өндөр өсөлттэй тийм ээ Монголын хөрөнгөний биржийн топ 20 бол одоо 130% өссөн ч байт юм уу. Азтай башуур дэлхийд хамгийн өндөр өсөлттэй индекс байсан. За дээрэс нь энэ ковидын үед Монгол улсын эдийн засгийн санхүүгийн салбар дотор хамгийн өндөр өсөлт үзүүлсэн салбар нь бас л дахиад яалтчгүй хөрөнгөний зах зээл байгаа да. Гэхдээ мэдээж олон хүчин зүйлүүд нөлөөлсөн гэдгийг бол хэлэх нь зөв баг.
анх удаага юу гэдгийг зээлийн үе улсын хурлаас баталсан зээлийн үе бууруулах стратеги дотор хөрөнгийн зах зээлийг хөгжүүлээ. Тэр дотроо бүтээгдэхүүн үйлчлэгийн нийт төрлийг олшруулъя гэсэн ийм заалт оруулж өгч байгаа. Хуучин бол ерөөсөө банкны салбарт чиглэсэн ийм бодлогын баримтчилал гаргадаг байсан. Тэгээ анх удаага энэ хөрөнгийн зах зээл хөгжүүлээд ийм бодлогын баримтчилал гарсантай холбоотой дагалдаад бас нэлээдгүй олон хууль эрх зүйн зохицуулт гарчиж байгаа. Банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулчихсан. За үүнтэйгээ холбоотой өнгөрсөн оны эцсээр улсын хурлд засгийн газар төсвийг өргөн барихтаа төрийн тийм ээ бусад санхүүгийн арга механизмаар дэмжих ийм заалтууд орчихсон. Өөрөөр хэлбэл хөрөнгө оруулалтын санг тийм ээ татвараар чөлөөлсөн үнцаас IPO ихтэй холбоотой гарах зардлыг 20% нэмэгдүүлээд тооцдог болсон ч гэдэг юм уу. Ийм олон цаг үе олсон бүхэл түвшний бодлогын шийдвэрүүд гарч байгаа. Нөгөө талдаа бас санхүүгийн зохицуулах хорооноос бас цаг үе олсон шийдвэрүүд гарсан баг. 30 гаруй жилийн хугацаанд анх удаага давхар бүртгэлийн журмыг тийм ээ ашиглалтанд одоо хэрэглээнд оруулаад бүртгэсэнтэй холбоотой бирж хооронд хувьцаа чөлөөтэй хөрвөх энэ нөхцөлийг бий болголоо. За дээрэс нь ерөөсөө нэг тийм дан дагуутай явж ирсэн бол одоо биржийн бус зах зээлээс санхүүжил татах ийм орон зай нэмэгдлээ. Маш богино хугацаанд өөрөөр хэлбэл нэг жил хагасын хугацаанд 82 компани бонд гараад 2.1 их 80 төгрөг санхүүжилт татсан. Жил хагасын дотор OTC дээр. За тэгээд нөгөө талдаа том зургаараа гарах юм бол хөрөнгөний зах зээлийн үнэлгээ нөгөө 3 их 80 дээр төвжигдсэн байсан бол 11 их 80 давчихсан. За энэ тал нь бол одоо банкуд байж байгаа. Гэх мэтчлэн ингээд нөгөө дэд үтсийн байгууллагууд хөрөнгө оруулагчдын бүгдийнх нь л одоо цаг үе олсон юм шийдвэрүүдийн үр дүнд яалчгүй хөрөнгөний зах зээл дээр одоо нэг үе отоход бас нэг тийм сонирхол татгаар болж эхэлж байна. За тэгээд мэдээж цаашдаа ол сайжруулах хийх ажлууд бол их байгаа гэдэг бас хэлмээр байна. За байна уу? За сая санхүүгийн зохицуулах хорооны дараа баяр сайхан дарга ярьж байна. Ер нь бол яг энэ цар тахлын амаргүй үед бол одоо зорын ганц шахуу өсөлттэй байсан. Одоо салбар бол энэ хөрөнгөний зах зээл. Тэгээ хоёр салбарын нэг нь хөрөнгөний зах зээл. Үнэхээр бас энэ төр засгийн хүлээн одоо холбогдох шийдвэрүүд гарлаа. За үүнээс гадна бол бас зах зээл ч гэсэн өөрөө бас идэвхжиж байна л да. За тухайлж төр засгийн шийдвэрүүдийн хувьд хэлэхэд бол энэ за банкны реформ одоо амжилттай хийгдлээ. Системийн банкуд өөрсдөө бүгдээрээ паблик компани боллоо. За түнчлэн одоо энэ уул уурхайн бирж гэдээ бас сонссон баг. Уул уурхайн бүтээгдэхүүн бид нар хөрөнгөний биржээр арилжаалдаг боллоо л доо. Сая хууль нь 12 сард гарсан. Энэ зөвхөн одоо юу гэдгийг уул уурхайн бирж шин тутам бүтээгдэхүүн гэхээс гадна энэ Монголын бас экспортыг шинээр одоо инженерчилж байгаа ийм том процесс явж байгаа гэж харж байгаа. За бид нар энэ 7 сараас одоо энэ агуулгуудыг тэмцлийн дэд бүтцийн одоо бэлэн болгохын ажлыг хийж байна л да. Ер нь бол хөрөнгөний зах зээл урд өмнө байгаагүй олон бүтээгдэхүүнүүд гарч байна. Энэ нь одоо дүрм журам холбогдохын зохицуултыг ч гэсэн бас яг цагаан холбоод бий болгосонтой холбоотой гэж харж байгаа. Гэхдээ энэ хүүхэд одоо нөгөө том болохын хэрээр проблем том болдог гэдэгтэй адилхан бас өөрөө проблем үүсгэх юм байна л да. Өнөөдөр зах зээлийн одоо дотоодын бүтээгдэхүүний бид нар 20 гаруй болцсон байна. Гэхдээ одоо яах вэ гэхэл институт хөрөнгө оруулагч дутуу байна. Гадны хөрөнгө оруулалт хэрэгтэй байна. За гадны хөрөнгө оруулалт гэдэг тэгэхээр одоо яах вэ? Институционал хөрөнгө оруулагч гэдэг тэгэхээр яах вэ? Эргээд энэ нь өөрөө цаашаа том бодлогын асуудлууд руу ороод ирчихэж байгаа. За тухайлж хэлэх юм бол одоо институционал хөрөнгө оруулагчтай гэдэг бол энэ тэтгэврийн реформ байна. Нэлээд хэдэн жил одоо их хурал дээр яригдлаа. Энэ жил одоо эцэлж хийгдэх тийм хүлээлт байна. Энэ бол өөрөө бас энэ Монголын хөрөнгөний зах зээл төдийг өвн эдийн засгийн секторыг цоошин төвшөнд явуулж байгаа. Одоо өнөөдөр хөдөлмөр эрхэлж байгаа бидний маргаашийн хоригдлыг илүү баталгаатай болох ийм процесс хэрэгтэй байж байгаа. Тэгэхээр энэ өөрөө бас ингэж хийх гэх дараагийн юм руу яваад орчиж байгаа. За бас нэг юм одоо зүйл хэлэхэд гадны хөрөнгө оруулалт татъя гэхэд сая жишээлбэл Монголын хөрөнгөний биржтэй нийтдээ 45 банк санхүүгийн байгууллагын одоо Рио Тинто оюутлогын төслийг санхүүжүүлдэг байгууллагууд ирлээ л дээ. Манайхаас бид нар сая танилцуулга презентац хийсэн. Тэрний дараа бол тийм нэлээд тийм техникийн чанартай асуултууд асууж байна.
одоо танахын хөрөнгө оруулалт хийхэд жишээлбэл манайхын FTSE Russell гэдгийн одоо хөгжиж буй зах зээл frontier market болсон гэсэн. Танах тэгвэл MSCI-ийн индекст орох уу? Манайх энийг траклдаг. Гэх мэтлэнгээр ийм техникл. За одоо данс нэхэд бид нар зайнаас яаж данс нээх вэ? За татврын орчин ярьж байгаа. Татврын орчин одоо жишээлбэл Nobel ашигын татвар. За энэ capital gains татвар гэдээ ярьдаг. Хувьцааны ханшдын зүрийн татвар гэдэг. Хуулиараа ингэж ийм байгаад байна. Та нар энийг өөрчлөх үү гэсэн ийм асуултыг асууж байна л да. Тэгэхээр энэ зүгээр миний өөрийн хувь хүний бодол. Ингээд одоо юу гэдгийг төсөвт хэрвээ өнөөдөр одоо юу гэдгийг бага хэмжээний орлого орж байгаа бол энийг тодорхой хугацаанд тэглээд одоо саяны миний хэлсэн тэр татваруудыг тэглээд дараа нь энэ зах зээлийн манай энэ дотоод нийт бүтээгдэхүүний зах зээл маань өөрөө 100%, 80% тэнцсэн тохиолдолд эргээд энэ татваруудыг бий болгох юм бол Монгол төсөвт өгөөж өндөр юм болов гэсэн ийм бас одоо юу гэдгийг миний хувь хүний бас бодлууд байдаг. Тэгэхээр энийг бас энэ манай энэ чуулганы үр дүнгээр гарах энэ одоо зөвлөмжөнд оруулаад тусгаад явбал бас зөв зүйтэй болов гэж бодож байна. За бас нэг зүйл бас онцч хэлмээр байна. Түрүүн Баясаахан дараагаас хэлж байна. Өнгөрсөн жил бас яг энэ тайзан дээр бас бид бүхэн сууж ирсэн, сууж явахт шин сэргэлтийн бодлогын хүрээнд ийм ажлууд хийх ёстой гэж ярьж ирсэн бол өнөөдөр одоо үр дүнгээ өгсөн байна. Тухайлж хэлэх юм бол одоо энэ төрийн өмчит компаниудын засаглалыг сайжруулах гэдэг асуудлын хүрээнд Монголын хөрөнгөний бирж өөрөө хувьцаат компани болсон байна. 7000 хувьцаа эзэмшигчтэй болсон байна. За хувьцаа эзэмшигчдийнхаа хурлыг бид нэр хийгээд одоо яг сонгодог утгаараа хувьцаат компани хэлбэрт ороод явж байгаа. Гэхдээ цаашлаад зөвхөн 34% биш энэ хувь хэмжээг нэмээд явах зүйтэй юм болов уу гэж харж байна. За манай өөрийн одоо хувьцааны хувьд харахад бол анх 100 төгрөгөөр одоо хувьцаа маань гарсан бол 180 төгрөг хүрээд одоо бол тогтмол 140-150 төгрөгт арилжаалж гин гэдэг нь юу хэлж гэнэ вэ гэхээр энэ төрийн өмчит компаниудын засаглалыг хөрөнгөний биржээр дамжуулаад сайжруулах бүрэн боломжтой байна. Бусад одоо энэ томоохон энэ уулуурхай за энэ одоо агаарын тээвэрч гэдэг юм уу энэ төр асар их өмчтэй энийгээ паблик болгооч. Тэгэхээр энэ дээр зөвхөн одоо дотоодын хөрөнгө оруулагчдын одоо сонирхол асар өндөр байна. Жишээлбэл энэ банкнуудын IPO дээр гэдэг хэлэхэд нэг IPO онцлмоор байгаа. Хаан банкны IPO дээр 100 орчим сая долларын захиалга орж иж байгаа. Энэ ихэвчлэн 98 сая дотоодын мөнгө. Тэгэхээр дотоодын нэгт аппетит өндөр байна. Хоёрт энэ сайн чанарын олон улсад танигдсан олон улсын зах зээл дээр өөрийн одоо энэ хэрэглэгчтэй улсын томоохон уулуурхайн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг компаниудыг паблик болгох юм бол гадны хөрөнгө оруулалт орж ирэх юм. Тэгэхээр бол энэ одоо ямагт энэ төрийн өмчт байна гэдэг төр ямар нэгэн хил ам дагуулдаг өнгөрсөн жил томоохон бас хил амч үнэтэй холбоотой гарсан. Тэгэхээр энэ зангилааг тайлах бас энэ боломжтой энэ платформ нь өөрөө хөрөнгөний бирж юм байна. Хөрөнгөний зах зээл юм байна гэдгийг яг төрөвчээсээ манай IPO дээр харуулад явж байгаа учраас энэ талаараа бас энэ төр зэсгээс бас илүү шийдэмгий халмууд хийгээд явах байх гэж найдаж байна. Дараагийн одоо дараа жилийн эдийн засгийн форум дээр бид нар илүү том үр дүнгуудад хүртсэн. Өнгөрсөн жилийг өнөөдөртэй харьцуулахад том үр дүнгууд гарсан байгаатай адилхан энэс дутуугүй илүү томоохон үр дүнгууд дараа жилийн үеэд ихэд бас гарсан байгаасаа л гэж найдаж байна. Logistics, always difficult. Well, look, I think several things have already been mentioned, and I'm pleased that they are. I mean, I think Mongolia is well positioned from a good starting base to prosper as a capital market and become more sophisticated. A number of speakers in this session and others have referred to the decision to list the MSE on itself, to require the five domestic significantly important banks to list on the exchange. All of this is really critical to improving capital market discipline for those enterprises, enabling them to raise further funds, dispersing ownership more widely, providing a greater range of enterprises in which Mongolians can invest. But with reform, as with anything, it's never possible just to stay still. It's being on a treadmill, and it never slows down. So there are steps that still need to be taken to improve the state of the Mongolian capital market, and the noises and opinions I've heard expressed today and yesterday from the government and the regulators, I think is very promising for the direction moving forward for Mongolia. I feel that there's a very strong commitment, not just within the regulators and the government, but also within the commercial community to seize this opportunity effectively post-COVID. So I'm very pleased Alte mentioned the FTSE Russell and MSCI index. That really is a key barometer
international investors use to judge the ease of investing within an emerging market such as Mongolia. It provides, if you like, a sort of well-trusted international benchmark by which investment banks and asset managers can judge the ease of investing into and exiting from a market and the fairness and transparency of those markets. The European Bank of Reconstruction and Development commissioned our organisation EY over the last few months to do a study to the benefit of the capital markets of Mongolia, also to assist the Mongolian Stock Exchange in its efforts to develop its expertise and capacity for a more forward-looking, internationalised market with greater sophistication and depth. The key to this is really liquidity. This is what markets function on. Liquidity provides the opportunity to enter and exit a market at the right price and the right time. For enterprises seeking to list on the Mongolian exchange, it provides the means and the timing at which and the flexibility with which to most efficiently raise capital, and enables them to achieve the fullest and fairest value for the enterprises that they seek to list. All of this is to the benefit not only of Mongolian enterprises, foreign investors, but also domestic Mongolian investors as well. It will enable them to have a diversified capital market in which to pursue their investment and savings opportunities moving forward to realise their life goals. It will provide and mobilise capital to energise Mongolia's economy in a more efficient and flexible means, complementing banks and fixed income. So it's really an essential pillar of a modern economy. And liquidity attracts further liquidity. So in our view, there are really two key issues that Mongolia needs to address to achieve this. Firstly, it's lowering barriers to foreign access to the market. Now that can take a number of issues. The chairman of the FRC referred to the tax structure. That is, in certain instances, particularly through certain mechanics through which capital gains tax is calculated in Mongolia, a severe disincentive. There's the cost structure of transacting on various markets in Mongolia that are at present slightly high, if I can put it, with competitive markets effectively. There are issues as to the ease with which foreign investors can open bank accounts to trade in Mongolia, access custodial banking relationships, directly access trading facilities through the Mongolian exchange, through remote access. There are issues as to the development of the ability for Mongolians themselves to invest. Anecdotally, very few Mongolians I talk to in my travels here do invest in the stock market. That needs to be addressed. One, to provide further liquidity, but also to provide further opportunity for Mongolians to enrich themselves to achieve their life goals, be it buying a house, educating their children, retirement. The development of institutional investors that provides another means to mobilise domestic capital within the market, and also achieves a degree of structural discipline, particularly in governance of enterprises once they're listed, and improves the transparency and credibility of domestic markets. All really, really crucial. The last thing I'd like to mention is really the availability of cross-listings. At present, if you were to look at the need for the 5 domestically significant banks to raise further capital, that is going to be very challenging with the liquidity that the Mongolian capital markets provide at the moment. For some enterprises at the moment, the only rational perspective, which is a problematic one for Mongolia in the development of its capital markets, is to list abroad, and we've seen several enterprises do this. It would be far better for Mongolians in Mongolia if those enterprises had an easier means to both list abroad, to raise significant amounts of capital that weren't available within the domestic capital market, although we are seeking collectively to grow that capital pool, but at the same time to list here in Mongolia. So the Mongolians had access to those investment opportunities that are presently going abroad. And those enterprises that were already fully listed abroad had an incentive to return to list on the Mongolian exchange as well, to the benefit of the sophistication and depth of the local market, and also to the benefit of the economy, and also to the benefit of Mongolian citizens themselves. So they're really the key 3 aspects that our reform recommendations that we're still working on for the EBRD are focused on. They're very closely aligned
with the FTSE Russell and MSCI index reform proposals. In addition, we're looking to provide advice to the Mongolian Exchange on how to develop certain capacities that will help to face a future in a more professionalised and internationalised environment, the capacities it will need to run the types of more sophisticated product mix they wish to offer Mongolians and Mongolian enterprises, and that's where we really see the future being for Mongolia effectively. Yeah, hello everyone. So we certainly seen good progress in terms of the valuations. The market cap has increased, good performance. As a percent of GDP, market cap has grown from 10% over the last 3 years to 20%. So that's a good achievement. The IPO of banks, the 5 systemic banks, has gone quite successfully. To be honest, when that was discussed in the beginning, we were skeptical. Will there be enough liquidity in the market? Will that affect the rest of the market? It did, but not to the extent that we skeptics were saying to each other. So actually that was a pretty good success. The valuations were quite reasonable. They will change obviously going forward. I think the investors will be looking more on a more granular basis to the banks, and then there will be more divergence. We've already seen that after the IPO, the valuations have changed for some of them for better, for some of them for worse, but the more of that will be happening. But the good thing is that it happened, and in the MSC we have now the banking sector represented, which normally is one of the first ones to enter the market. So I think through the banks, investors obviously can reach a wider set of industries, including foreign investors, obviously subject to solving all these bottlenecks that the panelists have been speaking about. So that's a positive thing, but there's obviously a long way to go. In the same 3 years, Vietnam, for example, went from 10% to 80%. So 8 times increase as a percent of GDP. If we look at Brazil, it's 100%. Obviously, we're not comparing Mongolia to developed countries, but say the US is 150%, and there's even bigger, almost twice as much, the debt market, the public debt market. So there's obviously room to grow. And to attract more investors, we'll be speaking, perhaps answering specific questions, but to attract investors in a more meaningful way, we need to also address, in addition to all these technical bottlenecks that were mentioned, difficulty of opening accounts remotely, or maybe in the absence of that, there's a need for custodian relationships, so that could be addressed this way. And the others, transaction costs, for example, and some others. Fundamentally, what are investors looking for? They're looking for investable companies that they understand and they can assess their risk. In fact, the word investable includes a lot of things in it. Maybe if time permits later, I can come back to that. In fact, IFC 30 years ago had index of emerging markets, and within that there was investable companies, and we were comparing investable companies to the rest of the emerging markets. So that by itself includes number of criteria, the word investable that we were defining. But generally for investors, they need to understand what the companies are, have transparency, reporting. If we speak about foreign investors, obviously reporting in English would be plus, timely reporting in English, on the website included, and things like this. Governance, corporate governance, proper boards, not just friends, but really independent directors, overall investment climate. There was a draft law, investment law, it's actually will be debated, and we've been commenting on it, including from IFC, and a number of recommendations were made. But one of the key that pertains to the stock exchange, to the listed companies, is that there should be distinct difference between portfolio investors and FDI. They should be treated differently. So investment law obviously deals with the overall investment environment. So investment climate should be improving and should be friendly. Macro stability. On that, in fact, we see that Mongolia is actually making a very good progress. You know, we had 7.8% growth in the first quarter. The World Bank estimate for the 2023 forecast is around 5.2, but it
it's bound to be revised sometime later this year, because we see that actually it's going to be higher than that. And the next year also looks positive. We heard commentary today from Rio. So the expectations are quite positive. But the more importantly, today, the macro stability, we can say, is there. FX rate has been managed quite effectively. So all of these things that investors are looking for, but they're also looking for companies to invest. Yeah, because they cannot just invest in the economy as such. They need companies, transparent, big enough, and the key word there was liquidity. So I'm going to stop here, and then if more questions we can answer. За сайн байцгаана. Бусад панелистууд маань ерөөхдөө Монголын хөрөнгөний зах зээлийн хөгжлийг нэлээд дэлгэрэнгүй ярьлаа. Тэгэхээр би магадгүй олон улс бас юу болов гэдэг талаар товчхон бас мэдээлэл өгье. 2020 оны эхэнд COVID-19-ийг пандемик буюу цар тахлыг зарлагаад бүх одоо хөрөнгөний биржүүд бол шок авсан байгаа. Ингэснээр одоо жишээ дургдвал S&P 500 индекс буюу дэлхийн одоо топ 500 компани индекс 20 орчим хувиар усан. Технологийн компаниуд бүр илүү унаа, зарим нь баг 60 гаруй хувиарч унжсэн тухай үед. Тэгээд локдаун болоод эдийн засгаа сэргээх зорилгоор засгийн газрууд мөнгөний нийлүүлэлт хийж эхэлсэн. Энэтэй холбоотойгоор 20 онд буцаад бүх зах зээлүүд сэргээд 21 оныг дуустал тасралтгүй өсөлтийг бол үзүүлсэн. Ингэхдээ бүр түүхэн дээд хэмжээнд бол хүрсэн. Тэгээд 2022 оноос буцаад энгийн амьдралдаа буцаад ороход нөгөө баахан мөнгөний нийлэлт хийсэн байсан болохоор инфляц нэмэгдсэн. Буцаад инфляцаа бууруулахын тулд эргүүлээд бүх баг засгийн газрууд бодлогын хүүгээ нэмж эхэлсэн. Тэгээ онлын хувьд бол бодлогын хүү нэмэгдвэл хөрөнгөний зах зээл сөрөг нөлөөлөл үзүүлдэг. Тэгээ 22 оны хувьд бол ихэнх хөрөнгөний зах зээл бол уналттай байсан. Тэгээ 23 онд буцаад илүү яг фундаментал буюу суурь шинжилгээ одоо шалтгаантайгаар хөрөнгөний зах зээлүүд бол өсч эхэлсэн байгаа. За энэ дундуур бас нэг сонирхолтой болсон зүйл нь гэвэл GameStop гэдэг хувьцаа байгаа. Энэ хувьцаан дээр бол маш сонирхолтой зүйл болсон. Энэ одоо hedge fund-ууд гэж байдаг. Одоо сан өдөртдөг. Hedge fund-ууд бол дийлэх бол судалгаан дээр үндэслээд тэр GameStop гэдэг хувьцааг бол одоо short буюу өндөр дээр нь хувьцаагаар нь зээлж аваад зараад одоо хямдрангуут нь эргүүлж аваад хувьцааныхаа өрийг дардаг. Тийм одоо механизмыг бол ашиглаж ирсэн. Яг гэвэл тухайн компани нь бол дампуурж ийн гэж үзэж ирсэн. Тэгэнгүүт retail хөрөнгө оруулагчд буюу одоо иргэд те Reddit гэдэг одоо цахим сүлжээгээр бичээд тухайн одоо хувьцаа тухайн GameStop гэдэг компаниг одоо аврах зорилгоор энэ хувьцааг авч эхэлье гэдэг эсрэг хөдөлгөөнд хийж эхэлсэн. Тэгэхээр нөгөө талдаа нөгөө GameStop-ийн хувьцааг одоо өсгснөөрөө эсрэгээрээ нөгөө hedge fund-уудыг алдагдalт хүргүүлээд миний одоо санаж агаар 60 орчим тэрбум долларын бол алдагдalт бол хүргүүлжсэн. За энэний биний гол хэлэх гээд байгаа санаа нь юу вэ гэвэл энэ хугацаанд нөгөө илүүдэл мөнгөтэй байсан. Тэгээ гол нь цахимжилт явагдаад хөрөнгөний биржээр рүү заавал нөгөө мэрэгжлийн тоглогчоор биш аппликейшнээс ч юм уу те айгүй хялбар болсноороо бас айгүй иргэдийн оролцоо бол нэмэгдсэн байгаа. Энэний одоо тод жишээ нь саяны GameStop. Нөгөө талаасаа сая баяр сайхан дарга хэлж байна. 2021 онд Монгол улс хамгийн өсөлттэй хөрөнгөний зах зээл болсон. Энэний бас миний гол шалтгаан нь бол магадгүй Монгол улсын бас энэ брокер дилерийн компаниуд захимжилтсантай холбоотой бас тодорхой хэмжээний нөлөөлөл байгаа болов уу гэж бодож байна. Маш их хэмжээний иргэдийн хөрөнгө оруулалт бол энэ зах зээл рүү орж ирсэн 21 онд. Энэ зах зээл дээр одоо цаашид бас оролцогчд маань, панелистууд маань хэлж байна. Мэдээж хөрвөх чадвар гэдэг зүйл бол маш чухал. Тэгээ хөрвөх чадварыг хангахын тулд бол мэрэгжлийн хөрөнгө оруулагчдад, институционал хөрөнгө оруулагчд бол зайлшгүй шаардлагатай байгаа гэдэг бол бүх энэ одоо салбарын оролцогчд бол хүлээн зөвшөөрч байгаа болов уу гэж бодож байна. Маш их баярлалаа. Өнгөрсөн жилийн эдийн засгийн форумаас хойш үнэхээр баггүй ажлууд хийгдсэн байна. Тэгээ та бүхэндээс баяр хүргэе. Дараагийн асуултыг баяр сайхан дараагаас асуумаар байна. Эдгээр юм ололттой сайхан зүйл байгаа ч гэсэн бас шүүмжилтэй зүйл бас байгаа.
хөрөнгөний зах зээлтэй. Тэгэхээр танаа хороонд бодлого боловсруулдаг байгууллагууд танаа хороонд иргэд болон хөрөнгө дотоод гадаадын хөрөнгө оруулагчнаас түгээмэл ирдэг хамгийн тийм түгээмэл гомдол санал нь яг юу байдаг вэ? Энэ гомдол саналыг нь шийдэхин тулд ямар ажлууд хийгдэж байгаа бол одоо тулгарч байгаа сорилт гэх юм ба тий. За зохицуулагчийн хувьд бол манай салбар их өргөжсөн тийм ээ. 20 оны 1 сарын 1-нд зохицуулалтын 4 салбартай байсан. Өнөөдөр яг өнөөдрийн байдлаар 11 салбар. За яг ийм 2 жилийн хугацаанд гэдэг юм уу ингэж их ачаал авсан. За хувийн хвшлийг бол хэлэхгүй төрийн байгууллагууд бол ер нь бараг байхгүй байх гэж бодож байна. Тэгээд энэ манайд нэг 3600 орчим тусгай зөвшөөрлөлтөд итгэдэг байна. За тэгээд дээрэс нь нэг 2200 орчим даатгалын төлөөлөгчийг оролцуулах юм бол маш их олон тийм ээ салбарын зохицуулалтын этгээдүүд байдаг. Зүгээр яг би одоо яг зүгээр яг тэд гэж хэлэхээсээ илүүтэйгээр ер нь 60 орчим хувь нь нийт ирж байгаа хороон дээр одоо бичгээр эсвэл нөгөө цахим хэлбэрээр авдаг болсон шүү дээ. Тэрний нэг 60 орчим хувь нь бол одоо даатгалын салбартай холбоотой өргөдөл гомдлууд байгаад идэв. Тэрийг дотор нь англиад үзвэл одоо тээврийн хэрэгслийн ч байд юм уу те гих мэтлэн англиал явна. А зүгээр цаашдаа бол энэ бол бас л биднэрт бол ажлын маань нэг үндсэн функшн тийм ээ. Энийг илүү боловсронгуй болгох, илүү оновчтой хурдан шийддэг болох. Ахта заавал зохицуулагч байгууллагад ирэхээргүй тийм ээ. Тэр тухайн шатандаа шийдэгддэг болох гэд бодлогын зохицуулалтуудыг бол хийгээд явж байна. Гэхдээ мэдээж бол энэ ч улмал одоо юу гэдгийг сая банкны 5 том банк ч одоо нэг 5-аас 7 эзэнтэй байлаа шүү дээ. Тэгсэн чи одоо 72,000 хувьцаа эзэмшигтэй болсон. Гэх мэтлэн одоо манай зохицуулалтын салбар өргөжхийн хэрээр хороонд хандж байгаа тийм ээ иргэд байгууллагаас ирж байгаа өргөдөл гомдлын тоо бол нэмэгдээд явах бах. А гэхдээ энэ нэмэгдэнэ гэдэг нь бол үндсэн агуулгаараа тийм ээ үйл ажиллагаа өргөж байгаа гэж ойлгож байгаас болохоос нөгөө ажил нь явахгүй байгаа гэдэг үүднээс биш. А гэхдээ заавал одоо энийг хороогоор шийдвэрлэхээс илүү бусад тийм зохицуулалтын шийдвэрүүдийг гаргацдаг хурдан түргэн оновчтой байх тал дээр мэдээж бол системийн сайжруулалт бол тухай өөр хийгээд явж байгаа. За баярлалаа. Алтаа цохилоос дараагийн асуултыг асууя. Анх удаага Монгол улс сая нүүрсээ тий биржээр дамжуулт нийтлэлтэй байдлаар ингээд зарсан, амжилттай болсон. Шааш энэ жишг болоод явнаа гэж бодож байгаа. Тэгээд Монголын эдийн засаг маань өөрөө уул уурхаагаас нэлээд хамааралтай. Тэгээд энийгээ нэлээд нээлттэй тал болох нь аль аль талаас сая ликвидити гэдэг зүйл дурдж энэ талаас хэрэгцээтэй байх. Нөгөө талаас бас эсэг залуучууд уул уурхайн бирж техникийн шийдлийн хий тэ бэлэн болцсон гэдээ явж ирсэн. Өөрөөр хэлбэл би танаас хоёр асуулт асуух гэдэг нь хөрөнгийн биржигээ яг энэ уул уурхайн салбартаа хэрхэн одоо холбож хамтран ашигтай ажиллах боломжууд байна. Нөгөө талаас өрсөлдөөний талаар асуун байна. Хөрөнгийн бирж өөрөө сая хөгжлөгдөд те олон нийтийн нээлттэй компани болсон. Нөгөө талдаа тийч золбоо захирал сууж байна. Улаанбаатар хөрөнгийн бирж гэдэг төвийн хөрөнгийн бирж байгаа. Хөдөө аж ахуйн бирж гэж байгаа. Сая Эрдэс баялагын ингээд бирж бий болж энэ төрөлжөөд өрсөлдөөнтэй холбоотой тулгарч байгаа асуудлууд болон боломжууд юу байна? Хөрөнгийн биржийн захирлаа бас энэ хоёр асуултыг асуумаар байна. За баярлалаа. Бид нар энэ оны 1 сараас эхлээд бид нар нүүрсний арилжааг Монголын хөрөнгийн биржээр дамжуулж хийгээд ирсэн гэдгийг бол та бүхэн мэдж байгаа. Өнөөдөр одоо чинь 3.1 сая тонн нүүрсийг Монголын хөрөнгийн биржээр арилжаад байна. Гэхдээ энэ бол спот арилжаа гэж. Сая би ерөнхий сайдын альчлалын үеэр бас альчлалын бүрэлдэхүүнд ороод бүгдээ капиталд улсад очисон холбогдох бас энэ худалдаа авахчид бидэрт бас энэ талаар уулзч ярьсан л да. Тэгэхээр бас ганц нэг одоо юу гэдгийг бас чухал зүйлүүдийг ярьж ирсэн. Тэрний үг гэхээр өнөөдөр бол яг юм танаа дээр аукцион бодлоо арилж яаж байна. Гэхдээ танаа бүтээгдэхүүнийг худалдаад авсан хүн ахаад үнийн эрсдэл үүсвэл тийм ээ одоо шийдэл юу гэдгийг $100 дээр худалдаад авсан байдаг. Зах зээлийн өмнө өөрөө $90, $80 болоод унж яхад энийгээ эргээд борлуулах тэр эрхийг боломжийг нээж өгөх ёстой. Ингэчээс та нар сонгодог утгаараа бийж болно. Магадгүй нөгөө талд энэ чи 90-ээр худалдаж авах, 80-аар худалдаж авах сонирхолтой.
худалдаа өгч байж байгаа шүү дээ. Тэгэхээр энийг бид нар бол нэгэн яралтай нэвтрүүлэх хэрэгтэй. Ингэж бид нар сонгодог утгаараа одоо таварын бирж болох юм. Гэхдээ өнөөдөр одоо ингээд гараад байгаа энэ хөрөнгийн биржээр дамжуулаад нүүрс харилцсанаас үүдэлтэй одоо эерэг зүйлүүд маш их байна л да. Монголын одоо экспортын бүтээгдэхүүн өөрөө дотоодоо жишгүүн тогтож байна. Хоёр дахь нь бол 5-7 нөхдүүд надад сая онцгойлж бас хэлж ирсэн хэд өдрийн өмнө. Манайх энэ 3.1 кокс гэдэг энэ бүтээгдэхүүн, нүүрс гэдэг бүтээгдэхүүнийг бид нар 10 жилийн хугацаанд 200 мянган тонныг арилсан. Гэтэл одоо ингээд энэ хөрөнгийн биржийн арилжаа үүснээс хойш энэ тусдаа бүр ингээд худалдаа авагчдын сегменттэй болцсон. Энэ бүтээгдэхүүнийг бид нар арилжах боломжтой болж байна. Энэ нь өөрөө уул уурхайн үйл ажиллагаа буюу одоо бид нар сорчилж хүртэл бид нар олборлохоо болж байгаа болох энэ нөхцөлийг бүрдүүлж их мэтлэгээр одоо юу гэдэг энэ Монголын энэ томоохон энэ эрдэс баялагийг бас техникийн талаас ч гэсэн үнэтэй болох юм ажлууд энэ биржээр хийгснээс хойш бол гарч байгаа. Тэгэхдээ бид нар сонгодог утгаараа одоо бирж болох ёстой. Тэр бэлтгэл ажлуудаа бид нар одоо бүрдүүлээд явж байна. Форвард хилцэл нэвтрүүлэн өнөөдөр бид нар худалдаж аваад хэдэн сарын дараа хүргэж өгнө. Энэ дунд одоо үнийн коррекшн яаж хийх вэ гэхчлээ энэ зүйлүүдийг бид нар бол яралтай нэвтрүүлэхээр бол ажиллаж байгаа. За сая таны асуусан хэсэг бүлэг одоо компаниуд юу яасан? Одоо энэ биржийн уул уурхайн биржийн одоо арилжааны платформыг бас бид бүхэн санал болгосон. Энэ талаараа бид нар бол хамтран ажиллах боломжтой. Уул уурхайн бүтээгдэхүүний биржийн тухай хуулийн дээр төрийн өмчийн оролцоотой компани гүйцэтгэх гэдэг заасан байж байгаа. Тэгэхээр өнөөдөр Монголын хөрөнгийн бирж өөрөө 7000 хувьцаа эзэмшигчтэй хувьцаат компани. Тэгсэн мөртөө нөгөө талаасаа бол бас томоохон хувьцаа эзэмшигч нөр төр учраас хөрөнгийн биржийг үүсгэх боломжтой болж байгаа учраас хөрөнгийн бирж өөрөө одоо эдгээр манай дотоодын залуучуудын гаргасан платформыг хэрвээ үнийн хувьд одоо бусад бүтээгт ижил төстэй бүтээгдэхүүнтэй өрсөлдөх хэмжээнд бид нар аваад ашиглаад явах боломжтой. Зөв зүйтэй зүйл хийгээд явж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр бол цаашдаа зөвхөн одоо энэ спот биш бид өөрсдөө өөр арилжаанууд хийхэд энэ өөрөө хяналтын арилжааны янз янзын механизмууд байх шаардлагатай учраас энэ дээр өөрөө дэд бүтсэн шаардлага. Энэ дэд бүтсийг хангаж бид нар хамтран ажиллаад явах бол бэлэн байгаа. Өрсөлдөөний хувьд бол за Монголд өнөөдрийн байдлаар одоо 3 ч бирж гарсан байгаа тийм ээ. Гэхдээ ер нь бол одоо хөрөнгийн зах зээлийн түүх бусад улс орнуудын түүхийг харахад бол одоо хот болгон биржтэй байсан ч гэдэг юм уу тийм Америкийн, Японы түүх, баруун Европын түүх өөрөө тийм байлээ. Гэтэл өнөөдөр өөрөө интеграцлал болж байгаа. Зөвхөн томоохон магадгүй бол улс орн гэхээс илүү бүр одоо бүс нутгийн биржүүд үүсээд байна шүү дээ. Түүн тэрийг адилаар яг Монгол одоо тэр тухайн улс орнуудын нэлээд дээр үеийн тэр одоо түүхийн фейз явж байгаа баг. Гэхдээ энэ нь өөрөө цаашдаа интеграцлал явах бол гэж би харж байна. Манай Монголын дотоодын зах зээл жижиг юм. Тэгэхээр мэдээж хэрэг одоо юу гэдэг илүү одоо шин биржүүд гарч ирээд шин бүтээгдэхүүнүүд үүсгэх нь явандаа энэ нь өөрөө хэрэглэгчийн зүгээс үнцаас гаргахчийн зүгээс илүү тийм хялбархан платформ болж иж хин бүхэн одоо accessible юм болох аль аль үйлчлэгийг агуулсан ийм одоо интеграцчлалыг бий явах бол гэсэн өөрийн зөв хувь хүний юм таамаглал байна л да. Тэгээд дэлхийн одоо бусад зах зээлүүдийн түүхч гэсэн өөрөө тийм. Тэгэхээр энийг бол одоо юу гэх юм Монгол улс ч гэсэн цаашдаа ингэ явах бол гэж бодож байна. За баярлалаа. Би тэгээд энэ Ernst & Young болон олон улсын валютын сангийн хоёр гадаад зочноосоо дараагийн асуултыг тавьмаар байна. За эдийн засгийн форум болоо сая өглөөнөөс хойш өчигдрөөс хойш сайхан одоо эрэг сайхан зүйлийг зөндөөх ярьж байна. Гэхдээ нөгөө талаасаа яг гадаад хүний хувьд онцолж асууж байгаа нь яг олон улсад Монголыг сонирхох сонирхол нь яг сериосны хэр бодиттой байна вэ? Дээрээс нь ингээ Монголыг сонирхоод орж ирэх гэж байгаа хөрөнгө оруулах гэж байгаа хүмүүст өгөх та хоёрын зөвлөгөө болон бидний зүгээс монголчуудын зүгээс анхаарах зүйлс нь юу байна гэдгийг онцолж асуумаар байна. Look, I mean, I think Mongolia is still a small and not quite yet frontier market, so it's of interest to niche investors at the moment, effectively. Having said that, there's obvious strengths in mining and mineral products, and risk management in relation to minerals as well. And I think, you know, you see the presence just on the sponsorship boards around us of some of the biggest mineral companies in the world, right? And that isn't just in sort of minerals that will gradually taper off over the next 20 to 30 years.
with decarbonisation, but also in rare earth metals and minerals associated with, a sustainable future, effectively. Beyond that, investors globally are interested in diversification. Mongolia is a means of diversification. The thing is, I think, two things. Firstly, again, liquidity. If I'm a foreign investor, I want to know that if I invest, firstly, I can hedge my foreign exchange risk. Secondly, pricing is fair. Thirdly, there's transparency. Rafat mentioned, access to information in English. I'm an English speaker. I don't speak Mongolian, obviously. The world is not going to learn Mongolian, unfortunately. That may seem harsh, but it's a truth. So your bigger issuers need to start issuing, not everybody, but the bigger issuers who might attract international attention need to start possibly being required to disclose statements in English. Again, as one of our colleagues said, on a timely basis. Okay. The regulator needs to be efficient and on the job in terms of ensuring market transparency. The FRC is paying attention to these issues. Could more be done? Well, of course they could be, but that's probably true of every regulator in the world. I used to be a regulator. I know how hard the job is. The last is really, I think, stability and transparency and consistency from government. Foreign investing is not a short-term game. If it is, you'll have short-term investors. You do not want short-term investors. You want people who invest in Mongolia because they understand Mongolia. They want good outcomes for themselves and the country and for Mongolians. And there are investors out there who do want this long-term investment philosophy. And they're the types of investors you want to attract, really. Not capital that flits in and out. But it's inevitable you can't completely filter for that. So, the commitment on behalf of all levels of society involved in the Mongolian capital markets is really important. The government, political parties of both stripes, the regulators, the financial market infrastructure, clearing houses, the securities depository, the exchanges, although we're really only talking seriously about one exchange, right? The commercial community has to be reasonably welcoming of foreign capital and of equal treatment of Mongolian and foreign investors. And they have to support, in a fairly altruistic way, the prosperity of the capital markets as a whole is prosperity for me, not holding on to my small slice of the pie. So that requires a bigger picture. I think that can be difficult to achieve, but building that consensus is really important. And markets that succeed have that consensus. And I think that's really important. Би сая Южны хэлсэн дээр бас нэмээд нэг цөөхөн зүйл хэлмээр байна. Liquidity. За үнэхээр одоо зах зээл дээр бас энэ liquidity татах хэрэгтэй шаардлагатай байгаа. Free float байгаа манай компаниудын. Сая бас одоо ингээ гадны хөрөнгө оруулагчид бас хэлж байна л да free float байгаа байдаг. Тэгэхээр гадны хөрөнгө оруулагчид орж ирэхэд хэцүү. Okay, sorry. Тэгэхээр ер нь бол энэ нөгөө англиар chicken and egg гэж хэлдэг. Дахиад бол өндөгний проблем бас байдаг юм шиг. Манай одоо энэ том хувьцаа эзэмшигчд өөрсдөө бас илүү хувьцаа гаргамаар байдаг. Гэтэл зах зээл дээр хөрөх чадвар муу байдаг. Гэтэл хөрөнгө оруулагч өөрөө бас хөрөх чадвар хараад байдаг. Нөгөө талаас free float бага байна гэдэг. Тэгэхээр бол бас энэ тал дээр ч гэсэн одоо хувьцаа эзэмшигч талаасаа ч тэр хөрөнгө оруулагч талаасаа ч гэсэн бас зөв зүйтэй мэдээлэлээр хангах нь тэгээ зөв зүйтэй алхам хийх нь бол мэдээж хэрэг бас хөрөнгөний бийж болон бусад энэ оролцогчдын маань бас гол одоо бодлогуудын нэг гэж хэлээ л task angle-аар тийм ээ. За сая энэ одоо ил тод байдал transparency-ийн талаар бас нэлээд чухал үг хэллээ л дээ. Өнөөдөр одоо Монголын хөрөнгөний биржээр Монголын томоохон аж ахуйн нэгжүүд бас listed компани болоод гарчлаа. Энэ үнэхээр бас одоо бидний хөрөнгөний биржийн хувьд бидний бас үнэхээр голж байгаа асуудлуудын нэг юм. Англи дээр disclosure мэдээллүүдээ бид тавих хэрэгтэй байна. Жишээлбэл зүгээр наад захын жишээ хэлэхэд чимхлүүр ажил маш ихтэй л дээ. Одоо энэ Bloomberg-ийн терминалын мэдээний стандарт гэдэг ингээд яхад бид нар ярилцж хахад өөрөө маш нарийн мэдээлүүд бүгд англи дээр байх хэрэгтэй байдаг.
бүр одоо энэ хөрөнгө оруулагчийн одоо юу гэдэг инвестор деск дээр ямар хүн сууж явах вэ, яах вэ гэдгээс үсгэлээд энэ мэдээллүүдийг бид нар энэ тухайн стандартанд авчих хэвээр. Гэхдээ энэ ганцхан хөрөнгөний бирж одоо юу гэдэг бүх мэдээллийг аваад орчуулна гэдэг бол өөр боломжгүй зүйл учраас би яг энэ завшааныг ашиглаад одоо манай listed компаниуд, одоо манай томоохон энэ банкуд болон бусад одоо аж ахуй нэгжүүд бид нар биржийн зүгээс энэ мэдээллийг одоо энэ Bloomberg-ийн мэдээллийн одоо disclosure стандартыг гаргаж өгч. Ингэж бид нар гадны капиталыг татна шүү гэдэг бас энэ ажлыг бас хийнэ гэж одоо хийхээр төлөвлөж байгаа гэдгийг хэлмээр байна. Баярлалаа. So at IFC we deal with foreign direct investors, not necessarily with portfolio investors. Some of the criteria that they take into consideration, the questions are the same pretty much that portfolio investors look at, but some are different. For example, macro stability obviously is important for both, but probably less so for the foreign direct investors, companies like Rio Tinto, through their investment actually contributing to the macro stability. But for portfolio investors, it's more important. Obviously, FDI, they look at the longer term, they have longer term horizon. Rio was speaking today about 30-year horizons and so on. Whereas portfolio investors obviously have naturally shorter time horizons. Investment climate is important for both, but probably more for the foreign direct investors because they wouldn't like to have any disputes, any issues, but if there are any, they would like them to be resolved in a timely manner according to the rule of law. And there are various mechanisms for that. In fact, IFC has worked with the government of Mongolia to put in place some of those mechanisms. One of them is called SIREM, Systemic Investor Response Mechanism. In some countries, that's called Grievance Management System. Now, if you talk to portfolio investors about such things, they would probably just turn away and not invest because they don't want to deal with companies that have to go unless they can diversify through a big number of companies. But again, then they have to have interest in the market, in the industry and so on. So these are different sets of issues they need to look at. But generally, the more transparency, the more rule of law works. Mongolia has been politically stable. Yes, the government has been changing. They have been changing, but not lately, have been stable. But overall stable. The power is passed in a peaceful manner after the... so it's a truly democratic society here. That's certainly something which is appealing to investors. Macro stability, which more or less has been in place for the past several years, is there. It's important. We had some times when we were concerned in November, October with the debt situation, but today we're not at that stage. Obviously, that had to do also with the post-COVID border closure and other issues, and then all this demand and then supply, the supply networks were disrupted. Now we're talking about different time, fortunately. So these are different sets of issues, but generally transparency, understandable companies, but fundamentally the companies, economy should be there for the companies for the investors to come in. Again, maybe with the exception of some of the resource-seeking, as we call it, investors, which could come and even in risky environment and then weather through those issues. But still, most of these issues apply to all types of investors. Яг зүгээр гадны хөрөнгө оруулалт тийм орж ирэхдээ итгэн л нөгөө нөхцөл байдаг юм л зөвхөн Монголд ч тийм ээ нийтлэг байдаг. Ороод гардаг байх хэвээр гарах чөлөөтэй ямар нэгэн тийм ээ ямар нэгэн хууль эрх зүйн орчны хувьд дарамт шахалтгүй оруулсан хөрөнгөө цаад гаргачих тэр боломжтой байх хэвээр юм шиг. За тэгээд хамгийн чухал дараагийн асуудал бол доктортой байдал тийм ээ бүхий л төвшний сая Рафат ярьж байгаа макроос микро хүртэл тэгээ одоо хууль эрх зүйн болон татварын бусад ямар нөхцлүүд үүдээ. Тэгэхээр өчигдөр бол бас биднээс сууж л байсан тийм ээ. Монгол Улсын ерөнхий сайд хэлсэн, улсын хурлын даргач хэлсэн. Юу гэдэг юм бэ? Суурнаас нь ахуулаад үндсэн хуульдын нэмэлт өөрчлөлчин бол одоо энэ засгийн газрын доктортой байдлыг хангахын тулд хийгдэж байгаа гэдэг энэ мессежийг бол одоо биднээс ялангуяа энэ гадаадын хөрөнгө оруулагчид бол дахин хэлэх хэрэгтэй. За тэр дотроо одоо юу гэдгийг
илүү тогтвортойгоос гадна илүү уян хатан бодлогуудыг бол хөрөнгөний зах зээл дээр гэвэл одоо жишээлбэл бид бол хийгээд явж байгаа гэдгийг хэлчмээр санагдаад одоо нээлттэй компани боллоо гэхэд тийм ээ ашигын татварыг 50% бууруулчихсан байгаа да. За магадгүй одоо давхар татварын хилцээр тгүү орнууд байх юм бол тийм ээ тэр олсон орлогоос нь биш тийм ээ ханшийн зөрүүгээс олж байгаа тэр орлогоос capital gain тэндээс нь татвар авдагч байдаг юм уу? Одоо бол энэ биднээсийн хувьд айгүй зөв цаг үе болоод байгаа. Яагаад тэгэхээр үн цасны зах зээлийн тухай хуулийг 3 хууль байгаа даахгүй нэмэлт өөрчлөлт хэлбэрээр хөрөнгө оруулалтын сан компани хуультай хамт сая бол засгаар биднээс оруулчихсан. Одоо ерөөсөө улсын хурлд өргөн барихад бэлэн болцсон байна. Тэгэхээр энэ үед одоо та хэд маань юу гэдэг одоо ч тийм ээ 100-ны дэлгэр цаг нөгөө 100 богны болохоор бүгд амраад явж байгаа. Өргөн барьчихна. Тэгээ өргөн барьсны дараа мэдээж хилцүүлгийн процессууд явагдана. Тэгэхэд намар эрэхтэй хитгэвтэй оролцоороо гэж хэлмээр байна. За тэгээд хуулиуд маань бол одоо юу гэдгийг хуучин нэг хэсгээр юм уу тодорхой бүлэг хүн дээр байхгүй тийм ээ. Парламент дийцэг тийм ээ. Өргөтгөлтэй юм гэдэг энэ платформ дээр байж байгаа бүхэл хэлбэрээр харж болно. Тэгэхээр энэ хамгийн том реформын чанартай юм өөрчлөлтүүд байгаа. За давхар бас биднээс бол гадны хөрөнгө оруулагчид илүү таатай нөхцөл олгохоор бас засгийн газартаа ярьж байгаа. Дагаад одоо бусад тийм ээ татварын хуулиуд ч юм уу өөрчлөлт оруулахаар ярьж байгаа. Тэгэхээр энэ дээр бол их итвэх санаачлагтай оролцоороо л гэж хэлэх байна. Маш их баярлалаа. Маш чухал мэдээлэл өглөө. Тэгэхээр манайхан бас бүгдээрээ тэр сайтуудаар нь ороод хуулийн төсөлтөнд танилцаад хуваарай болон мэргэжлийн байгууллагын зүгээр заавал саналаа өгч идэвхтэй оролцоороо гэж уриалмаар байна. Тэгээ золбоо захирлаас би дараагийн асуултыг асууя. Ард санхүүгийн нэгдэл байгуулагдсанаас хойш хөрөнгө оруулагч үндэстэн гэдэг хүрээндээр олон нийтийн соён гэгэрүүлэх нь хөрөнгөний зах зээлийг хөгжүүлэхээр ингээ баггүй ажлуудыг хийгээ явж байгаа. Тэгээ үүний зэрэгцээ саяхан та бүхэн Улаанбаатар хөрөнгөний бирж гэдэг хувийн хөрөнгөний бирж рүү хөрөнгө оруулаад энийг ажилуулад явж байгаа. Тэр утгаараа ингээд хувийн хөрөнгөний биржийн одоо үйл ажиллагаа явахад одоо тулгарч байгаа сорилтууд юу байна? Боломжууд юу байна? Одоо хамгийн анхны IPO хөрөнгө босгох юмнуудаа та хийж амжсан байгаа юм жиг байгаа юу? За. Монголын хөрөнгөний биржтэй өрсөлдөхөд бэлэн байна. Мэдээж өрсөлдөөн бол илүү хэрэглэгчтэй илүү сайн нөхцөлийг бол авчирна. Шудраг өрсөлдөөн бол тэ. Тэгээд ард санхүүгийн нэгдлийн хувьд бол хөрөнгө оруулагч үндэстэн зохицлох зорилгын хүрээнд сүүлийн 10 жил ажилласан. Энэ ажлынхаа хүрээнд бол одоо салбартаа анхдагч хөрөнгөний зах зээл дээр шинэ бүтээгдэхүүнүүдийг бол гаргасан. За даатгалын салбарт IPO хийсэн, банк үсгийн салбарт IPO хийсэн, 2 хөрөнгө оруулалтын санхүүс зах зээлд анхлан нэвтрүүлсэн ийм ажлуудыг хийсэн байгаа. За тэгээд энэ ер нь хөрөнгө оруулагч үндэстэн гэдэг зүйлийн ард юу орчин вэ гэвэл democratization of asset буюу хөрөнгийн ардчлал гэж орчуулагдах зүйл оршиж байгаа. Өөрөөр хэлбэл том хөрөнгүүдийг иргэдэд одоо retail хөрөнгө оруулагчдад эзэмшүүлэх боломжийг бүрдүүлэх. Том хөрөнгө гэдэг нь банк санхүүгийн байгууллага, том үйл хөдлөх хөрөнгө, том дэд бүтцийн байгууллагууд гэх юм уу те. За энэ ажлын хүрээнд бидний авч хэрэгжүүлж байгаа 3 санаачлага байдаг байсан бас. Энэ нөрөө хувьчлал, банкны реформ, тэтгэврийн реформ гэсэн 3 зүйл дээр ард санхүүгийн нэгдэл бол өөрсдийн байр сууриа илэрхийлсээр ирсэн. За хувьчлалын хувьд бол бид нар жишээд бол 2016 онд Монгол шуудан боловчлогдсон бас амжилттай жишээ байгаа. Банкны реформ бас сайн ингээ үр дүнгээ гаргаж байгаа болов гаргаад одоо топ 5 банк нь IPO хийсэн байгаа. За тэтгэврийн реформ гэдээ бас ярьсан. Энэ нөр одоо үр дүнгээ өгөөд бас эхний хилцүүлэг нь бол сайхан хийгдсэн байгаа. Тэгээд сая бас манай панелистууд бас бүгд дуу хоолой нэгтэйгээр яг л хөрөх чадрын ард институционал хөрөнгө оруулагч гэдэг ярьж байна те. Тэгэхээр энэ бүгд ардаа яг институционал хөрөнгө оруулагчдыг бүрдүүлэх зорилготой бас нэг хэсэг нь байгаа. Тэгээд энэ дээр бас нэмээд хэлэхэд бас институционал хөрөнгө оруулагч гэдэг нь өөрөө урт хугацааны
хөрөнгө оруулагчийг хэлж байгаа. Өөрөөр хэлбэл энэ зах зээл бас тогтвортой өсөлттэй байхын тулд liquidity буюу хөрөх чадрыг бас хангаж авахын тулд урт хугацааны мөнгүүд энэ зах зээл рүү орж явах хэрэгтэй. Урт хугацааны мөнгүүд өөрөө хаана байна гэвэл Монголын одоо нөхцөлд даатгалын компаниуд дээр байна. За тэтгэврийн сан дээр байх ёстой. Тэгээ хөрөнгө оруулалтын сангууд дээр л байгаа. Даатгалын харамсалтай даатгалын компаниудын хувьд гэвэл хэтэрхий олон оролцогч байгаад даатгалын үйл ажиллагаанаас 2015 оноос хойш одоо миний байгаа мэдээлэл дээр бол 2015 оноос хойш ашигтай ажиллаж байгаагүй. Өөрөөр хэлбэл хосолсон харьцаа гэж байдаг. Одоо даатгалын хураамж аваад тэндээс нөхөн төлбөр гаргаад үйл ажиллагааны зардлаа төлөхөд даатгалын яг тэр үндсэн үйл ажиллагаанаас даатгалын компанид бол ашигтай ажиллагүй. Ягаад вэ гэвэл хэтэрхий тэр зардал нь их байгаа. Зардал нь их байна гэдэг нь тэр нэг тогтмол зардал буюу үйл ажиллагааны зардлуудыг бол ингээ хаана хэтэр байгаад байгаа болохоор тэд нэр үндсэн үйл ажиллагаанаас ашиг олохгүй хахад тийм урт хугацааны эрсдэл ах хэмжээний одоо хөрөнгө оруулалтууд бол даатгалын компанид бол хийхгүй байгаа. Дийлэнх нь нөгөө fixed income буюу тогтмол өгөөжтэй хөрөнгө оруулалтуудыг хийгээд байгаа. Тэгэхээр миний бодлоор яг даатгалын зах зээл дээр оролцогчид одоо консолидац буюу нэгдэж нийлэх зайлшгүй шаардлагатай байгаа гэж харж байгаа. Ингэснээр нэг талдаа зөвхөн даатгалын салбараа ашигтай болохгүйгээр нөгөө талдаа энэ урт хугацааны хөрөнгө оруулалтыг хийх тогтолцоонд бүрдэх боломжтой гэж харж байгаа. За тэгээд бас хувийн тэтгэврийн сангийн тухай бол одоо хилцэгтэй явж байна. Энэ нь өөрөө бас хөрөнгөний зах зээлд бол томоохон нөлөөлөл үзүүлэх болов уу гэдэгт итгэж байна. За UBX гэж асуулаа. Улаанбаатар үн цасны биржиг бол бид нэр хөрөнгө оруулалт хийсэн. Энэ хөрөнгө оруулалт хийсэн зорилго нь бол мэдээж санхүүгийн одоо ашиг санхүү хөрөнгө оруулалтын компанийн хувьд бол санхүүгийн ашиг энэ зах зээл дээр зай боломж байна гэдэг судалгаан дээр үндэслээд хийсэн байгаа. Өөрөөр хэлбэл илүү бага өртөгтэйгээр энэ биржийг ажиллуулснаар илүү одоо өрсөлдөх чадвар, өрсөлдөөц нөхцөл бас талуудад санал болгосноор илүү их одоо traction буюу энэ хүмүүс оролцогчдыг татах юм байна гэдэг бол бид нэр хүлээлттэй ажиллаж байгаа. За баярлалаа. Би дараагийн асуултыг Ernst & Young-ийн Eugene таммаар байна. Ernst & Young компани бол Монголд орж ирээд олон жил болж байгаа. Тэгээд дотооддоо аягүй олон компанид үнэлгээ хийгээд зөвлөгөө өгөөд аудитыг ингээ явдаг баг. Тэгж яах зуур ер нь Монгол компаниудад одоо та бүхний өгдөг хамгийн том зөвлөгөө нь юу байдаг вэ? Монгол компаниудын ингээд аудит хийгээ санхүүгийн тайлангийг үзэж яхад нийтлэг тулгардаг ер нь асуудал нь юу байна? Одоо ингээд нээлттэй компани болоо гэж бэлж байгаа компанид өгөх таны зөвлөгөө. Well, I myself have only been in Mongolia for about 8 to 9 months now. I'm not an auditor, I'm a consultant. My colleague in the audience who's not on stage is an auditor. Typically, as I understand the audit issues within Mongolia, you know, they are governance and transparency issues, essentially. So they're really, I think, ultimately questions of quality of corporate governance, essentially. Professional boards, independent board members, a realization that although majority owned, a company is separate to the majority owner. It is the shareholders, including the minority shareholders, who own a corporation. And the board of that corporation has to act in the interests of the shareholders as a whole, including the minority shareholders. So that, particularly on a listed company front, usually deals with issues of, you know, self-dealing in transactions, the timeliness of listed company announcements. And all of this is really an issue that goes towards the credibility of a market. And if we were to think about returning to one of the initial questions of what makes a market investable, as was said by a number of our speakers, you know, there's issues of transparency and disclosure, and there's issues as to the professionalism and independence and, you know, sort of recognition of higher duties of corporate governance beyond their own self-interest in some instances. And if I'm a non-executive director, I'm there to act as a genuinely independent source of advice,
not to act in the interests of the person who appointed me, essentially. So look, you know, I don't think these issues are unique to Mongolia. I certainly see them in the market I come from, Hong Kong, where, you know, although Hong Kong's a much more developed market than Mongolia and probably the most sophisticated financial market in Asia, these issues persist through many, many markets, but to acquire the confidence of international capital and also the confidence of domestic investors. Let's remember, not many Mongolians are investing in the market at the moment. So for them to have the confidence to invest, they have to see this credibility of corporate governance and corporate action, and that if I invest in the market, I have very little influence. I may have a vote at a shareholders meeting, but unless ownership is very dispersed, really it's the majority shareholder who decides the fate of my economic fortune. And I have to feel I'm going to be treated fairly in that environment. There's timely disclosure of information, a very limited amount of insider dealing, and that the company will conduct transactions genuinely in the interests of the corporation rather than the majority owner. So I think a host of those things, as well as just basic financial disciplines. I think essentially, you know, good business planning, good strategic direction, etc., etc., etc. Thank you. Баярлалаа. Би дараагаас Руфат захирал тавья. Олон улсын валютын сан мөн Монголын шилжилтийн үеэс эхлээд ингээ банк цуг хүн цаг үед ингэж явж ирсэн тусаж дэмжиж тэгээд сая аюул олон оролцогч нар бүгдээрээ institutional investor буюу те урт хугацааны юм байгууллагын хөрөнгө оруулагч гэдэг зүйлийг дурдж байна. Тэгэхээр яг Монголд яг дутагдж байгаа хөрөнгөний зах зээлийн хөгжлийг одоо түргэтгэхэд дутагдж байгаа нь яа харахгүй байна. Institutional investor болж байна. Эдрийг ялангуяа гаднаас оруулж ирэхэд бид нар яг юу анхаарах ёстой. Дээрээс нь олон улсын валютын сангийн эрх чиглэлүүдийн хөрөнгө оруулалтын стратеги гэж гарсан байгаа. Жишээлбэл аюул олон улсын байгууллагууд одоо жишээ нь ногоон зүйлрүү хөрөнгө оруулна тий хуучны уламжлалт төр нүүрс рүү хөрөнгө оруулахгүй, цахилгаан станц барихгүй ч гэдэг юм уу ESG гэдэг тий environmental governance гэдэг энэ зүйлүүд ингээд бүр дүрэн болгочлоо л да. Тэгэхээр та нарын зүгээс Монголд хөрөнгө оруулах шууд болон шууд усаар хөрөнгө оруулахад тавигддаг гол шалгуурууд нь юу байгаа вэ? Манай монголчуудаас юуг анхаарах ёстой бол та нар бүхэдтэй хамтарч ажиллах та. From the standpoint of view, IFC side, right? Questions in this question. So, in terms of generally attracting, we've spoken about that already quite a lot, especially to the stock exchange in terms of portfolio investors. But again, if we sum up in terms of the main things, in addition to transparency, governance, the investment climate, fundamental should be there for investors to come in and capitalize on the growing economy, all the macro indicators that were mentioned this morning and also yesterday. They're very important. The young population, demographics, small market, negative thing, but at the same time, with a smaller market, smaller population, with the right decisions, we can actually have very quick impact, you know, on GDP. If we compare Mongolia, for example, to a powerhouse of Vietnam and look at the GDP per capita, Mongolia is much higher. Yeah, you can talk about the disparities also here, disparities there, obviously, but with the right decisions, you can make a quick change in a smaller country. Yeah? But still, all these fundamental factors, they should not be neglected. Now, in terms of brown coal, obviously we're not supporting the coal industry, and generally we are supportive of the all international community and the IFIs. We all collectively support the green economy transition. We spoke about this earlier today. But what we do specifically, we advise the companies, try to promote green building standards. We have this EDGE certification. It's not in the stock market yet, but hopefully it will make a way there. But through having those green projects that do require some additional investments when it comes to construction, green construction principles, it actually leads to lower energy bill going forward. If investors, again, don't see the benefit immediately, we can make a calculation for them and show it. But if they're still not convinced,
one immediate effect could be there's some funds available, concessional funding available to support such green. So these are maybe not to finance all of them, but to have a demonstration effect. But at this stage of development in Mongolian economy, I think those demonstration projects can be quite sizable in relation to projects happening here in the construction sector. And the ones who do it first, they can capitalize on that and get cheaper financing. Why not? While doing the good thing. Generally, we've been also working with the regulators, including with FRC. For example, we've adopted the ESG requirements for listed companies. And then we've been working through Sustainable Banking Finance Network. In fact, Mongolia was one of the founding members that joined the network. So a lot has been done there to support also in the banking sector. And now they happen to be also listed. Like before Han Bank, for example, listed, we helped them issue the first green bond. That was before the one that they started issuing on the domestic market. That was the first, as now we call it, offshore green bond of 60 million. So through things like this, you increase appetite of investors in such companies. Generally, companies who take these things matter seriously. They tend to be better run, better governed. There are indices, in fact, already present. And if you look at the performance of those indices for companies that take sustainability matters more seriously, they already, by and large, increasing, so actually exceeding in terms of returns those indices compared to regular indices. So this is what investors would value, certainly. Thank you very much. За би сүүлийн асуултаа цаг дуусч байгаа байна. Тэгээд сүүлийн асуултаа Монгол гурван зочинтой тамимаар байна. Сая манайхан бүгд аягүй сайн хүн болго хэллээ. Ил тод байдал, сайн засаглал, кампани болон хөрөнгө оруулалтанд хамгийн чухал зүйлээ гэдэг. Тэгээд саяны нэг жишээ гарсан те улсын их хурл, улсын их дэлгүүрийн жижиг хувьцаа эзэмшилтэй холбоотойгоор хариуцлага хүлээлгүүлээд боордынх нь буюу туузын гишүүд нь ингээ хариуцлага хүлээхээр шийдвэр гарсан баг шиг байсан. Тэгэхээр одоо ингээд аягүй олон компани нээлттэй болохын хэрээр хараад бус одоо өдөр тогтцоолийн гишүүдийн эрэлт компаниуд гарч идэв. Тэр нь зүгээр нэг юм судал бүгэлдэг хүн биш те. Яг ингээд бодиттой хөв нэмэр оруулдаг, хариуцлагатай байдаг, ёс зүйтэй байдаг гэдэг. Тэгэхээр яг энэ хувьцат компаниудын, нээлттэй компаниудын хараад бус одоо гишүүний хариуцлагын талаар ялангуяа би хорооны дараагаас яг юуг нь анхаарах хэрэгтэй те. Дахиж одоо юм алдаа гаргахгүй тулд юу хувийн талаас юу хийх хэрэгтэй гэдэг зүйлийг асуумаар байна. Хоёр биржийнхаа захирлаас би ийм зүйлийг асуумаар байна. Одоо ялангуяа юм жижигдүүд компаниудад айгүй том боломж гарч ирж байна. Хөрөнгө босгохтой хуучин зөвхөн юм банкн дээр найдаад өндөр үетэй зээлэн дээр явдаг байсан бол гэхдээ би нэг саяхан IPO хийгээд амжилттай IPO хийсэн компани захиралтай уулзж байхад за баг дэмий чим хийчүүдээ гэж дуурж байсан байхгүй. Яагаад вэ гэж асуусан чинь гэр бүлийн компани тий хуучин бүх юм өөрөө мэдээд шууд шийдвэр гаргаа явдаг гэсэн чи одоо ингээл бордоор нь хараад бус гişүүдээс зөвшөөрөл авна маа гэдэг тэр нь төвхтөө санагдаж эхэллээ. Миний асуулт яг энэ жижиг дунд компаниуд ч юм уу монголчууд маань өөрөө яг энэ хөрөнгийн зах зээлийн соёл, шин засаглал, нээлттэй бусадтай хамтарч ажиллах, бусдад итгэжтэй үүрэг даалгавар хуваарлах тэр соёлд ингээд хэрс хуралцж байна. Зарим талдаа бас одоо хүртэл нөгөө хаалттай хэвээрээ гэр бүлийн засаглалаа илүү эрхэмсэн байдлаар яваад ах шиг байдیں۔ Тэгэхээр энэ тал дээр та хэд хоёр биржийн зүгээс олон нийтийн соён гэгээр өөлөх жижиг дунд компаниудад мэдлэг мэдээлэх талаар яг ямар ажил хийж байгаа гэдэг асуултыг тавиа. Тэгээд баяраа дараагаас хараад ус гişүүд хариуцлага. За ер нь хөрөнгө оруулагчдын хувьд бол хамгийн чухал асуудал байгаа гэдэг. Санхүү зохицуулах хорооны хувьд ийм нэлээд их кейсүүд төр бол ажилдаг. За жижиг хамтлагч байд юм уу те. Одоо нэгтлгүүрийн кейс гэж бас нэлээд олон жилүүдэг яваад. Тэгээд одоо юу гэхийн заавал тэр шүүхрээ чихмээргүй л ба. Гэхдээ ялчгүй л одоо явж байгаа л анханд авах дээр тий жижиг хувьцаа эзэмшигч хөрөнгө оруулагчдын эрх ашигыг хамгаалах тал дээр хорооны гарсан шийдвэрүүд зөв гэж явж байгаа л тэгэл дараагийн шатн дээр нь шийдвэр хэрэгждэг ч юм уу. Ийм нөхцөл байдлууд бол бас гардаг байсан гэдгийг бол хэлчих нь зөв баг. Тэгээ одоо бол юу гэдгийг компани засаглалыг сайжруулах тэр дотроо тэр тийм ээ зүгээр тэр бордод сууж байгаа тузын гишүүд маань чиний хэлдгээр те бидний ерөнхий ойлголтоор юу гэдгийг суудал таглах биш тийм ээ хариуцлагатай гэдгийг эргээд одоо эн чинь жишг болгож гарч ирж байгаа юм л да саяын кейсэн дээр.
Тэгээ маш яг зүгээр энгийн дүү ерөнхий шаардлагууд л байдаг шүү дээ, тийм ээ. Одоо юу гэдэг гэмт хэрэг зөрчилд холбогдож байгаагүй санхүүгийн салбарт одоо альва тийм ээ залил өөртөө холбоогүй ч гэх юм уу иймэрхүү тэгээ мэрэгжлийн шаардлагууд гих мэтлэн байж идэг. Одоо тэрнээсээ илүү тэр компани үйл ажиллагаа бодлогод нь илүү ордог, ирээдүйд нь хөгжүүлэх тийм ээ стратеги төлөвлөлт нь одоо зөв гайданс өгдөг тийм чадвартай нөлөөтэй хүмүүс бол айгүй тийм ээ эрэлттэй болох чиглэлтэй байна. Тэгээ бас түрүүн бас нэг яриад байсан нэг зүйл бол яалтчгүй одоо энэ бүртгэлтэй компаниудын тайлагнал мэдээллийн асуудлууд байна. Тэгээ мэдээллийн ил тод болгодог. За илүү давтамжтай, илүү наривчилсан мэдээллийг цаг тухай бүрд нь гаргадаг байх. За энийг бол яг манай зохицолтын этгээдүүд Монголын хөрөнгийн биржээс авахулаад шахаад л байгаа. За тэгээд одоо бол тийм ээ юу гэдэг алгавархан шахах биш илүү их шилбэрдэд байд юм уу тийм ээ яг шийдвэрийн тухайд нь гаргаад за бүр нэг тийм үе бий зүгээр биднээсээ ч одоо бүр ийм платформаар ийм байдлаар энгийн байдлаар гаргах юм бүр урьдчилж бэлж өгч байгаа байхгүй стандартууд. Одоо тийм биш олон нийтийн санхүүжилт татж байгаа компаниуд бол илүү их нийгмийн хариуцлагыг хүлээдэг. За дээрэс нь одоо тэр олон улсын стандартуудтай нэгтлэн бодох бүртгэл юм гэдэг юм. Бүх стандартуудыг хангахаас гадна одоо тийм ээ тогтвортой ногоо хөгжил ESG манай хөрөнгөний зах зээл чинь нэгдсэн шүү дээ тийм. Энэ болгон шаардлагуудыг хангадаг компаниуд цаашдаа явах нь бол тодорхой болоод байна. Энэ дээр ч гэсэн зохицуулагчийн зүгээс бол зайлшгүй төр шаардлагатай хяналт тийм ээ. Дээрээс нь шаардлагуудыг бол хэрэгжүүлээд явнаа. Тэгээ яг энэ байдлаараа хэрэгжүүлээд явах юм бол биднээсээ хувьд бол нэг 2 жилийн хугацаанд 30 их найд буюу 2026 он зах зээлийн үнэлгээг 31 их найд хүргэчихнэ гэсэн ийм төсөөлөлтөд ажиллаж байгаа. Зүгээр энэ бол төсөөлөл биш. Бодиттой болох тийм нөхцөлтэй учраас зохицуулагчийн зүгээс энд хилээд сууж ин л та. За. Монголын хувьд Монгол өөрөө капитал мөнгө өөрөө их үнэтэй өндөр өртөгтэй газар л да. Зээлийн хүү өнөөдөр юу гэдэг 17-8%-аас эхлээд явж байгаа. Тэгэхээр бол хөрөнгөний зах зээл яг өнөөдөр байгаа хөшүүрэг нь юу вэ гэхээр бол хөрөнгөний зах зээл дээр урт хугацаанд мэдээж манай мөнгө өртөгтэй хугацаа бүгэнтэй байдаг. Тэгэхээр хөрөнгөний зах зээлийн гол хөшүүрэг юу вэ гэхээр бол урт хугацааны өртөг багтай капиталтай болж байгаа. Тийм ч учраас өнөөдөр бас компаниуд харьцангуй тийм ээ тэр өртгөөс доогоор. Тийм ч учраас бол маш олон компаниуд бол хөрөнгөний зах зээл дээр бас гарч байна. Нөгөө талаас бас дотоодын инвесторын бас сонирхол байна л да. Өөрийн чинь асуултанд хариулахад бол яг мэдээж хэрэг ингэснийхээ хариуд урт хугацааны капитал та болсны хариуд мэдээж олон нийтийн төлөөллийг борд оруулах хэрэгтэй. Засаглалаа тунгалаг болгох хэрэгтэй. Репортын стандартуудаа сайжруулах хэрэгтэй гэх мэтлэн нөгөө гэр бүлийн офис байхаас шал өөр төвшөнд гараад ажиллахын шаардлага үүсдэг. Тэгэхээр бол мэдээж тантай уулзсан тэр хүн бол одоо тэр талаас нь төгсөөс мах. Гэхдээ нөгөө талаас тэр давуу тал хөшүүрэг нь бол байгаа. Хөрөнгөний зах зээл өөрөө дэлхийд үүсээд 500 орчим жил болж байна тийм ээ. Тэгэхээр энэ бол өөрөө зөвхөн Монголд анх бүтээгдээд байгаа зүйл биш. Одоо бид нар дугуйг шинээр хийгээгүй. Ер нь бол энэ хөрөнгөний зах зээлийн хөгжлийн гол зүйл нь юу гэхээр бол бас бусад энэ одоо улс орнуудын жишээ гарч байгаа бизнесийн 2 дахь 3 дахь үе гарч ирэхэд ч гэдэг юм өөрөө хөрөнгөний зах зээл дээр ирдэг. Дээрэс нь төр өөрөө өмчтэй байж байгаад хизээ нэгэн цагт аль одоо юу гэдгийг нэг цаг үед өөрөө энэ өмчийг олон нийтийн болгодог. Ялангуяа одоо энэ хятадын 90-ад оны энэ төрийн өмчт компаниудын шинжилгээний асуудал нь энэ өөрөө маш амжилттай болсон. Жүүрэмжийн реформ гэдэг баг тийм ээ. Гэх мэтлэнгээр бол энэ манай хөрөнгөний зах зээл дээр өөрөө энэ томоохон потенциал нь байна л да. Дотоодын томоохон бизнесчдэр хөрөнгөний зах зээл дээр гарах тэр бие нь хөрсөн байна. Цаашлаад энэ төр өөрөө өнөөдөр маш их өмчтэй байна. Энэ өмчөө бас зөв менеж хийхгүй нэ гэдэг энэ шүүмжил өөрөө маш тийм өргөн хүрээг амраад байгаа. Энэ утгаараа ч гэсэн өөрөө төрийн өмчт компаниуд олон нийтийн болдог жишг зөвхөн одоо юу гэдгийг түрүүн миний дурдсан хятадын жишээ ч биш юм. Английн, Японы одоо энэ капитализмд олон зуун жилийн өмнө орцуулсан ч гэсэн энэ өөрөө энэ жишгийг хэрэгжүүлдэг учраас манай дээр ч гэсэн өөрөө энэ ажил эрт ороо нэгэн цагт хийгдэн. Гэхдээ би эрт байх гэж би бодож. Тийм учраас би хөрөнгөний зах хэрэглэдэг маш одоо гэгээлэг гэгээтэйгээр харж байна. Гэхдээ паблик болсон нөгөө тал нь
өөрөө олон нийтийн байх ёстой. Тухайн тэр хөрөнгө оруулагчдын төлөөллийг оруулах ёстой, засаглалтанд оролцуулах ёстой шаардлагатай, энэ шаардлагыг хангах шаардлагатай л да. Үе солигдчихэж ерөөдөө соёлын улам яана гэдэг санаа тий. 60-аад оныхаа юу яаж дуусгах гэдэг шиг. Залбаа захирлаа санал. Олон улсын валютын сангаас сая хэлсэн. Бүтээгдэхүүнүүд бирж дээр бас сайн компанид гарах хэрэгтэй байна гэдэг. Тэгээд бид нар бас бирж рүү хийсэн хөрөнгө оруулалт хийсэн шалтгаануудын нэг бол удахгүй араагаасаа маш олон компаниуд энэ хөрөнгөний зах зээл рүү нэвтэрч эхлэх юм байна гэж харж байгаа. Яагаад вэ гэвэл энгийн логикоор харахад 90-ад оны эхэнд арчлал руу шилжсэн хүмүүс бизнес хийж эхэлсэн. Одоо тэр бизнесүүдээ өвлүүлэх цааш нь бизнесээ ингээд зогсолтгүй явуулах шаардлага үүсэж байгаа тийм. Энэ өвлүүлэх нэг гаргалгаа нь өөрөө хөрөнгөний зах зээл IPO тийм. Тэгэхээр маш олон компаниуд хувийн бизнесүүд удахгүй хөрөнгөний зах зээл рүү өссөн үсээг бас тодорхой хэмжээнд бол орж ирэх болов уу гэдэг бас хүлээлтэн дээр бид нар хөрөнгө оруулалт хийсэн байгаа. Тэгэхээр энэ хөрөнгөний зах зээл өөрөө бас одоо дараагийн шатандаа гарч өсөлтийг үзүүлнэ. За нөгөө талаасаас компаниуд маань сая IPO хийчихэд дэмий болов дэмий ч юм хийж үдэ гэдэг. IPO хийж байгаа бас гол шалтгаан нь өөрөө хөрөнгө босгож компани өргөжүүлэх гэдэг бодож байгаа тийм. IPO нь бол хөрөнгөний зах зээлийн баг хамгийн сүүлчийн шат байх хэрэгтэй байдаг. Тэрнээс өмнө одоо олон улсын зах зээл дээр бол Series A, B, C тэгээд нээлттэй богонд тэгж жагаад IPO ер нь бол дийлэх нь гаргадаг. Өөрөөр хэлбэл хангалттай leverage буюу хөшүүрэг аваад зах зээл дээрээс одоо бага өртөгтэй аль болох хамгийн бага боломжтой өртөгтэй зээл хөшүүрэг авч жагаад компанийнхаа үйл ажиллагааг хөшөөж эдэлж жагаад хөшөө үнэлгээгээ нэмж жагаад IPO хийх илүү сонирхолтой байдаг. Гэтэл Монголд харамсалтай нь зарим компаниуд маань шууд эцсийн хаалган дээр очиод IPO хийгээд байгаа тийм дүр зургууд бол гараад байгаа. Тэгэхээр энэ зах зээл яг одоо жамаараа хөгжөөд цаашаа зөв голдролдоо орох бах. Гэхдээ энэ бол буруу гэж би бол хэлээгүй. Мэдээж ингээд оролдлогууд хийгдээд эндээсээ суралцаад тэгээ илүү зөв замд орох хаа. За маш их баярлалаа. Бидний хилцүүлгийн цаг маань дууссан байна. Эрхэм зочдтой цаг гаргаж үнэтэй саналуулга болсонд баярлалаа. Тэгээ дараа жилийн эдийн засгийн форумор улам их амжилттай богцтой уулзахын төлөө ажиллацгаая. Баярлалаа. Хэлэлцүүлэгт оролцсон хүндэт зочин
10 дахь удаага зохион байгуулагдаж байгаа эдийн засгийн чуулган энэ жил Монгол тавтаа морил уран дор 2 өдрийн турш амжилттай болж өнгөрлөө. Тэгээ би чуулганы талаар хэд хэдэн бас тоо баримтуудыг та бүдэд хэлж танилцуулъя гэж бодож байна. Нэгдүгээрт нь нийтдээ 2450 төлөөлөгч бүртгүүлж оролцсон байна. Тэгэхээр урд өмнө болж ирснээс чуулганаас 2 дахин илүү оролцогчтой боллоо. За нийт ялангуяа гадаадаас гадны хөрөнгө оруулагчид, гадны олон улсын банк санхүүгийн байгууллага энэ төлөөллүүд урд өмнөхөөсөө илүү их хэмжээгээр оролцлоо гэдгийг хэлмээр байна. За гадаадын 10 хэвлэлийн байгууллага ажиллаж чуулганы талаарх мэдээллийг олон улсад, бусад орнуудад түгээн ажиллаа. За дотоодын 11 телевиз чуулганы үйл ажиллагааг шууд нэвтрүүлсэн. Нийт 40 гаруй хил мэдээллийн байгууллага чуулганы мэдээллийг сурвалжлан олон нийтэд хүргэлээ. За бүх яамдын төлөөлөл оролцож ажилласан. Ингээд нийтдээ 300 одоо мэрэгжилтэн бол мөн одоо яамдын мэрэгжилтэн, сайн дурын ажилтнуудыг нийлүүлээд 300 хүн энэ зохион байгуулалтыг хийхэд бол бидэнд тусалж ажиллаа. Стратегийн түнш байгууллагаар Rio Tinto, Оюу толгой, MCS Group, Newcom, ард санхүүгийн нэгдэл, Monos компаниуд ажиллаа. Түнш байгууллагаар Хаан банк, Худалдаа хөгжлийн банк, Говь, Trafigura, Apu компани, хамтрагч байгууллагаар Ондоо, Bod Group, дэмжигч байгууллагаар Unitel, MSM, Tapa Trip, Ubicab, Eureka, Coca-Cola-нар хамтарч ажилласныг хэлье. За ингээд хамтарч ажилласан, дэмжиж ажилласан бүх хүмүүстээ нийт оролцогчдийнхээ өмнөөс баяр хүргье. За энэ жил бол үндсэн хилцүүлгүүдээс гадна бас олон төрлийн арга хэмжээ бол давхар явагдсан байгаа. Ингээд би та бүдэд бас уншиж танилцуулъя. Бодлого боловсруулагч болон салбар бүрийн бизнесийн манлайлагчид хоорондын ярилцлагууд боллоо. Олон улсын тэргүүлэх болон өрсөлдөх чадварын индекс, за индексээ цаашид одоо хэрхэн ахиулах талаар хэлэлцүүлгүүд, оюутан залуучууд дунд технологийн шийдлүүдийг эрэлхийлэх хакатон арга хэмжээ, шинэ үеийн залуусын үзэл бодол саналыг сонсох, нээлттэй ярилцаж сэтгэл хуваалцах талбар, асуулт хариулт арга хэмжээ. За Монгол зочлох жилийн хүрээнд Чингис хаан үндэсний музей, Богд хааны ордон музей, Чойжин ламын сүм музей, үндэсний түүхийн музей, Зан базрын нэрэмжид дүрслэх урлагийн музей зэрэг нийт одоо 5 музей энэ үеэр нээлттэй ажиллаа. Хөрөнгө оруулалтын төсөл хөтөлбөрүүдийн танилцуулга мөн явагдлаа. За зарим аж ахуйн нэгжүүдийн дунд хооронд одоо хамтарч ажиллах санал жишгүүд зурагдлаа. Монгол улсын байгаль хамгааллын итгэлцлийн сан, за засгийн газрын шийдвэрээр хөрөнгө оруулалт худалдааны засгийн газрын худалдааны агентлаг байгуулагдсныг бас цус зарлаж мэдээллээ. За эдгээр бүх арга хэмжээнүүд нь төр хувийн хэвшлийн ойлголцлыг дээшлүүлэх болон хөрөнгө оруулагч нарын дунд нэтворк сүлжээ үүсгэж харилцан хөрөнгө оруулалт хийгдэхэд чухал хувь нэмэр оруулсан арга хэмжээнүүд боллоо гэж үзэж байна. Чуулганаар нийт 4 нэгдсэн хуралдаан, 15 салбар хуралдаан зохион байгуулагдаж нэгдсэн байдлаар 400 гаруй санал зөвлөмж гарснаас эрхчлэн эдийн засгийн чуулганд үр дүнг танилцуулах санал зөвлөмжүүдийг нэгтгэх нь та бүгд хүргэж байна. Нэгдсэн хуралдааныг Монгол улсын доктортой хөгжлийн бодлого сэдвийн хүрээнд зохион байгуулагдсан. Үүнээс эдийн засаг дахь төрийн оролцоог бууруулах, төр өөрөө оролцох боломжгүй хувийн хвшил үр ашигтай ажиллах салбарт төр оролцохгүй байх, хувийн хвшлийг дэмжих, хувийн хвшлийн оролцоог илүү нэмэгдүүлэхийг зөвлөж байна. За гадаадын хөрөнгө оруулагчдыг эрх ашигыг хамгаалах хууль, гадаадын хөрөнгө оруулалтын тухай хууль, эрх зүйн байдлыг эрх зүйн доктортой орчныг бий болгож ажиллах талаарх мөн зөвлөмж гарч байна.
За нэгдсэн хуралдаан 2 Монголын эдийн засаг ба тогтвортой өсөлт Монгол улс хөрөнгө оруулалтын таатай орчин бүрдүүлж байгаа дэлхийн нийтэд таниулж гадаадын хөрөнгө оруулалтыг татах талаар сурталчлан ажиллахыг бол тухай талаар яригдсан. За мөн цаашид хөдөө аж ахуй, сэргээгдэх хэрчим хүчнийхээ үйлдвэрлэлийг нэмэгдүүлж ажиллах нь тогтвортой өсөлтийг бол бий болгох талаар мөн саналууд гарсан. Нэгдсэн хуралдаан 3 шинэ ирээдүй, шинэ боломж. За энэ хүрээнд Rio Tinto компани тууцын захирал Доминик Бартон Монгол улс алсын хараатай хүсэл тэмүүлэл нөөц авяас чадвараараа юунд ч хүрч чадна. Тэгэхээр энэ бүгдийг нэгтгэсэн ийм байдалтайгаар хамтдагж нэг зорилгын төлөө ажиллавал тодорхой амжилттай үр дүнд хүрнэ гэдгийг бол хэлж байна лээ. Ингээд 2012 оны эдийн засгийн өсөлтийг тэр үед хөрөнгө оруулагчдыг татчихсан тэр нөхцөл байдал иргэн ирсэн байна гэдгийг мөн хөрөнгө оруулагчид санал нэг байна гэмээр дүгнсэн. Монгол улс хөрөнгө оруулалтын таатай орчин бүрдүүлж байгаагаа дэлхийн нийтэд таниулж гадаадын хөрөнгө оруулалтыг татах чиглэлээр улам итгэх санаачлалтай ажиллах талаар зөвлөмж гарч байна. Тэгээ үнийгээ бас сурталчилж ажиллахыг зөвлөсөн. За хөдөө аж ахуйн нөөцийн ашиглалт сэргээгдэх хэрчим хүчнийхээ үйлдвэрлэлийг мөн ялгаагүй цаашдаа онцгой анхаарч Монгол улсын тогтвортой хөгжлийн суурь энд байхыг бол мөн зөвлөсөн. За нэгдсэн хуралдаан 4 хотын хөгжил хотын хөгжлийг хязгаарлаж буй хууль дээрээ боловсруулалт сайн боловсруулсан өөрчлөлтүүдийг оруулах, эрх зүйн зохицуултыг өөрчлөх, засаж сайжруулах зүйлээ яаралтай засаж залруулахыг мөн зөвлөж байна. За олон улсад ногоон санхүүжилт, ногоон бонд гаргах болон хотын бие даасан санхүүжилтийн тогтолцоог бүрдүүлж бэхжүүлэхийг мөн зөвлөсөн гэдгийг хэлье. За салбар хуралдаануудын дүнг та бүхэнд танилцуулъя. Салбар хуралдаан 1 хөдөлмөрийн зах зээл. Энэ хүрээнд их дээд сургууль төгсөгчдийн эзэмшсэн мэргэжил нь хөдөлмөрийн зах зээлийн эрэлтийг хангаж чадахгүй байгааг анзаарна. Инженер техникийн ажилтнууд бэлтгэх боловсролын тогтолцоогоо бэхжүүлэхийг бол зөвлөж байна. За манай улсын нийт хүн амын 70% 35 хүртэлх настай залуучууд бүрдүүлж байгаа учраас ирээдүйн эдийн засаг нийгмийнхаа хөгжлийн зөв боловсролынхаа тогтолцоог энд онцгойлон анхаарахыг бол оруулсан. За үүнээс гадна англи хэлийг боловсролын үндсэн гадаад хэл болгож хуульчилсныг бол нэлээдгүй олон хөрөнгө оруулагчид бол дэмжиж энэ нэргээ цаашдаа 15-20 жилийн дараа тодорхой үр дүнгээ өгнө гэдэг талаар санал хэлжсэн гэдгийг би энд дурдж хэлье. Их дээд сургуулийн сургалтын хөтөлбөрийг хөдөлмөрийн зах зээлтэй уялдуулан боловсруулах, англи хэл заах цаг хэрэглээг нэмэгдүүлэхийг мөн санал болгосон байна. За салбар хуралдаан 2 цахим шилжилт ба цахим эдийн засаг. За энэ дээр бол монголчууд бас нэлээдгүй бол амжилт олсон. Ингээд мэдээллийн технологийн үйлдвэрлэлийг дэмжих хэрэгцээ орчныг бий болгох, орон нутагт цахим шилжилтийг эрчимжүүлэхийг бол энэ дээр санал гаргасан. За салбар хуралдаан 3 худалдааны боломж, эдийн засгийн чөлөө төс. Чөлөө төсвийн зохицуулалт, хууль эрх зүйн орчныг олон улсад хэрэгэлдэг common law болгох, эрх зүйн цогц шинжилтийг бол хийх, чөлөө төсвүүдэд хөгжүүлэх, чөлөө төсөөр дамжуулан экспортыг нэмэгдүүлэх, худалдааг хөнгөвчлөх, гадаад худалдааны алдагдлыг багасгах бүхэл боломжийг бүрдүүлэх буюу чөлөөт бүс хэмээх энэ тогтолцоогоо бүрэн дүрэн нээж ашиглахыг бол зөвлөсөн байна. Салбар хуралдаан 4 хөдөө аж ахуйн хөрөнгө оруулалт, хөдөө аж ахуйн салбарын бодлогыг хэрэгжүүлэхэд мэргэжлийн холбоод хувийн хөвшилтэй хамтран ажиллах тогтолцоог сайжруулахыг мөн ирсэн. За өнгөрсөн 30-аад жилийн хугацаанд хөдөө аж ахуйн салбарт хэрэгжсэн татаас энэ бодлогоо бас уян хатан болгох, зөв болгох, өшөө сайжруулах чиглэлээр саналууд яригдсан гэдгийг бас хэлье. Урт хугацааны хөрөнгө оруулалт татахын тулд техник, технологийн шинжилэл,
салбарын ажилтныхаа мэдлэг дадлагыг сайжруулах арга хэмжээг бол үргэлжлүүлэн авч хэрэгжүүлэхийг зөвлөсөн байна. Салбар хуралдаан 5 шинэ үйлдвэрлэл, хүнсний үйлдвэрлэл, олон улсын чанарын шаардлагыг хангасан лабораторийн чадварыг бэхжүүлэхэд хөрөнгө оруулалт оруулаач. Хүнсний боловсролыг дунд сургуулийн хүүхдүүд, залуучуудад хүнсний аягдлын талаарх хичээлийг оруулах арга хэмжээг бол хэрэгжүүлээч гэдэг ийм саналуд бол гарсан байна. За салбар хуралдаан 6 шинэ боломж аялал жуулчлал. Монгол Улсын засгийн газраас 2023 оноос 25 оныг Монголд сурчлах жил болгон зарлсныг илүү одоо сурталчлах олон нийтэд таниулах ажлыг ялангуяа гадаад бусад улс орнд таниулах ажлыг бол идэвхтэй хийхийг бол зөвлөсөн байна. За аялал жуулчлалын хууль дээр зарим шаардлагатай өөрчлөлтийг бол оруулж гадаадын хөрөнгө оруулалтыг татах чиглэлээр нь сайжруулахыг мөн зөвлөсөн байна. За салбар хуралдаанд 7 ирээдүйн хөгжил, газрын ховор элемент, зис уран. За ураны эслийн үйлдвэрийг бол одоо хөгжүүлэх шаардлагатай хэлсэн байна. За Монгол улс дэлхийн одоо газрын ховор элементийн салбарын хөгжлийн чиг хандлагад нийцүүлж өөрийнхөө зорилгыг бол тодорхойлох шаардлагатай байна. Өөрөөр хэлбэл газрын ховор дээр төрийн бодлогыг боловсруулж хэрэгжүүлэх шаардлагатай байна гэдэг энэ зүйл хэлсэн. Энэ зүйл дээр бол дутагдж байгаа зүйл бол байгаа. За салбар хуралдаан 8 хөрөнгө оруулалтын орчин. За хөрөнгө оруулалтын орчны эрх зүйн шинжилгээг бол яаралтай хиймээр байна. Хөрөнгө оруулалтынхаа тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг батлуулах тал дээр онцгой анхаараач гэдэг ийм зүйл хэлж байна. За хөрөнгө оруулагчдын хууль ёсны эрх ашигыг тууштай хамгаалж дэмжлэг үзүүлэх энэ хуулийн эрх зүйн орчныг бий болгож замаар алдсан байгаа төр хөрөнгө оруулагчдын итгэлийг буцааж олж аваач гэдэг ийм зөвлөмж гарч байна. За салбар хуралдаан 9 шинэ эрчим хүчний дэхүүсвэр, нар, салхи, ус төрөгч. Эрчим хүчний энэ дээр бол эрчим хүчний шилжилт нь богино хугацааны шурт хугацааны процесс учраас Монгол улсын хувьд сэргээгдэх эрчим хүчийг хөгжүүлэх тал дээр доктортой тууштай бодлого баримтлах нь чухал байна. Сэргээгдэх эрчим хүчийг хөгжүүлэх суурь нөхцлүүдийг бүрдүүлэх дээр онцгойлон анхаараач. За 2дугаарт нь эрчим хүчний үн тарифыг чөлөөт зах зээлийн үнэт хүргэж салбарын санхүү, эдийн засгийн тогтвортой байдлыг хангах хэмжээний тогтолцоонд одоо шилжүүлээч гэдэг ийм саналууд гарсан байна. Тулгамдаад байгаа асуудлуудтай холбоотойгоор маш дэлгэрэнгүй саналууд гарчээ. За салбар хуралдаан 10 банк санхүү. За энэ дээр үндсэндээ банк санхүүгийн салбар дээр бол Монгол улс өнгөрсөн хугацаанд нэлээдгүй олон ажлыг хийж амжуулсан. Арилжааны банкуд, манай банкуд бол тодорхой хэмжээнд нэлээд амжилттай ажилласан бол одоо дараагийнхаа шатанд буюу нэг алхмыг бол хийх шаардлагатай байгаа. Алхам хийхдээ нэг томхон шиг алхам алхачих бол энийн эргээд Монгол улсын бусад одоо эдийн засгийн бүх салбаруудад хувь нэмрээ оруулна гэдгийг бол хэлмээр байна. Товчхондоо банк санхүүгийн салбарт гадаадын хөрөнгө оруулалтыг бүрэн хэмжээгээр, урд өмнөхөөс илүү хэмжээгээр татаж оруулах шаардлага байгаа гэдгийг хэлье. За мөн нэг хөрөнгө оруулагчийн хувь зэрэмжлийн оновчтой хэмжээг хөрөнгө оруулагчийн эрэлтэнд нийцүүлж тодорхойлж хэрэгжүүлэх хугацааг дахин тодорхойлох шаардлагатай гэсэн байна. За олон улсын санхүүгийн байгууллагын зүгээс нэгээс илүү олон банкнд одоо хувь эзэмших ийм боломжийг бас бүрдүүлж өгөөч гэж байгаа. Одоо бол зөвхөн нэг банкнд хувь эзэмших одоо боломжтой гэдэг ийм зүйл бол яригдсан байгаа. Энэгүй одоо энэ хязгаарлалтыг авч илүү одоо бусад нэг банкнаас өөр бас банкнд хувь эзэмшихийн боломжийг бүрдүүлж өгөөч гэдэг юм санал гарсан байна. Гарсан гэдгийг бол хэлье. За ашигт малтмалын салбар сайжруулах орон зайтай холбоотой зүйл байгаа. За биржээр арилжаалах бүтээгдэхүүнийг хилээр нэвтрүүлэхэд зориулан одоо бомбын тусгай гарцтай болгох. За гадаадын хөрөнгө оруулагчдад хайгуулын болон ашиглалтын тусгай зөвшөөрлийг олгосон цагаас эхэлж тэдний эрх ашигыг хамгаалж хамтран ажиллах тогтолцоог бол бүрдүүлэхийг талаар санал гарсан. За салбар хуралдаан 12 бүс нутгийн хамтын ажиллагааны боломж далаад гарцгүй орон.
За олон улсын бүс нутгийн хамтын ажиллагааны байгууллага болон засгийн газар хооронд хувийн хвшлийн хөрөнгө оруулалтыг татах, нэмэгдүүлэх чиглэлээр санал боловсруулж хэрэгжүүлэх. За үүнээс гадна энэ бүс нутгийн аялал жуулчлалыг бид нар нэлээд сайн анхаарч хөгжүүлэх юм шаардлага байгаа. Өмнө талдаа гэх чинь зөвхөн одоо бүс нутгийн хэмжээнд 78 сая хүн байна. Ард талдаа 4.3 сая хүн байна. Зүүн талдаа 43 сая хүнтэй байгаа. Тэгэхээр бүс нутгийн аялал жуулчлалыг хамтын ажиллагааг сайжруулах замаар Монгол улсынхаа эдийн засгийг түргэгдэх боломж байгааг мөн яригдсан. За салбар хуралдаан 14, хөрөнгийн зах зээл, гадаад дотоодын аж ахуйн нэгжүүдийн Монгол улсын болон гадаад улсын хөрөнгийн биржид давхар бүртгүүлэх боломж олцоог өсгөх чиглэлээр давхар бүртгэлийн зохицуулалтын орчныг илүү боловсронгуй болгох, уул уурхайн бүтээгдэхүүний биржийн арилжааг боловсронгуй болгон олон улсын жишигт нийцүүлэх арга хэмжээ авах зэрэг ийм саналуд байна. Өнгөрсөн жилийн хугацаанд хөрөнгийн зах зээл, санхүүгийн зах зээлүүд бол нэлээд их өндөр үр дүн гаргаж ажилласан гэдгийг бас гарч яриа одоо олон санал гарсныг бас энд дурдъя гэж бодож байна. Ингээд ажлын хэсгийн зүгээс дээрх санал зөвлөмжийг Монгол Улсын засгийн газрын хуралдаанд танилцуулж хэрэгжилтийг ханган ажиллах бөгөөд дараа жилийн Монголын эдийн засгийн чуулганд үр дүнгээ танилцуулнаа. За дараагийн эдийн засгийн одоо чуулган болоход энд яригдсан дийлэнх асуудлууд шийдэгдсэн үр дүнтэй болчихсон байх тал дээр одоо бидний зүгээс онцгой анхаарч ажиллана гэдгийг хэлье. Ингээд одоо өнөөдрийн өнгөрсөн 2 өдрийн турш хамтдаа уралдаж санал бодлоо илэн далангуй ярилцсан та бүдтэй хамгийн гол нь Монголын эдийн засгийн чуулганд хүрэлцэн ирж оролцож байгаад чин сэтгэлээсээ халуун талархлыг дахин илэрхийлье. Чуулганы үйл ажиллагаа маргааш үндэсний их баяр наадмын нээлтийн арга хэмжээгээр үргэлжилнэ. Иймд эрхэм хүндэт зочид төлөөлөгчид, хөрөнгө оруулагч та бүхнийг Монголын их өв соёл, Монгол наадмыг үзэж сонирхохыг урьж байна. За чуулганыг зохион байгуулахад дэмжиж, санхүүжүүлж ажилласан хувийн хвшлийнхэндээ олон улсын түншүүдэд гүн талархал илэрхийлье. Энэ удаагийн чуулга уулзалтын зардлын 70%-ийг хувийн хвшлийнхэн санхүүжүүлсэн, 3-ыг засгийн газар санхүүжүүлсэн болохыг та бүдтэй танилцуулъя. Мөн сайн дурын ажилтнууд болон ажлын хэсгийн нийт гишүүдтэй талархал илэрхийлье. Та бүдтэй баярлалаа. Монгол Улсын шадар сайд танд талархлаа илэрхийлье. Монгол орны нийгмийн зорин ирж Монголын эдийн засгийн чуулган 2023-д оролцсон гадаадын хүндэт зочиддон баярлалаа. Монгол их оронд минь тавтай морилно. Өргөн олон та бүхэн сайхан наадараа. Та бүхэнд дараагийн үйл ажиллагаатай холбоотой мэдээлэл дамжуулъя. 19 цагт Шангрила зочид буудлын их танхимд хүн сэтгэлийн хүлээн авалттай тул та бүхнийг урьж байна. Та мандата биетэн заавал авч ирэхийг зөвлөе. Мөн хуралдаанд орчуулгын төхөөрөмж авч ашигласан хүмүүс 1-2 дугаар давхрын угтах хэсэгт хүлээлгэж өгөхийг хичээнгүлэн хүсье. Эрхэм та бүхэнд дахин сайн сайхныг хүсэж талархлаа илэрхийлье. Баярлалаа.